Сайн байцгаана үзэгчдээ. NTV телевизтэй хамт тоод баярлалаа. Ламбал ярилцлага ээлж дугаараа та бүхэнд өнөөдөр шууд эфир шууд амжилт хүргэж байна. Өнөөдөр манай өрөөнд хүн намын дарга, улсын хурлын гишүүн Дорж Ханд, иргэдийн оролцооны нэгдэл намын дарга Оюун Гэрэл, улсын хурлын гишүүн Хөлзөн Байнгын орон дарга Инх Баяр, орчилсан намын ерөнхий нэрийн бичгийн дарга Өнөр Баяр гэсэн хүмүүс ирсэн байна. За бид сүүлийн үед ичмтэй яригадаад байгаа. Олон нийтийн дунд бас эргэлзээ төрүүлээд байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт тойрсон асуудлаар тодорхой байр сууриудыг, талдалын байр сууриудыг сонсохоор өөрсдийнхөө байр сууриудыг бибиэндээ бас мэдээллийг хуваалцахаар энд цугласан байгаа. За бүгдд нь урилга хүлээн авсанд их баярлалаа. Талархлаа илэрхийлье. Оройн төргий. За төвжирэл хэрэг. Манайхан ч цагаа их нарийн янзын бэрд юм байна шүү дээ. 40 минут, 30 минутын өмнө хүрдэрсэн. Төвжирэл гайгүй юу те? Гайгүй шүү харин. Танаа сайд томлогдсоноос шүү дүгзэр гайгуулсан. Тэглээ. Тэглээ. Сүхээ сайд байна надаа бас. Гэхдээ энэ зайсангийн тойрог яатсан чинь нөгөө уулын зам өдр чи бүр гайгуулсан. Уулын замаар шүү дугаан тавьчихад ирчихсэн. Тэг. Надад хэлжсэн байхгүй сүхээ. Нэг дөрвөн газар нөгөө нэг эргэлттэй болох чи гээд байгаа. Одоо хүмүүс хэл ам гарах болоо яадаг бол за тэгтээ. Ямар ч гэсэн зайсанг эхлүүлчихээ гээд өөрөө команд өгсөн юм байл шүү. Тэгээд би бол энэ зөв болсон шууд харагдаад байна л гэж боддог. Манайхан сөрөн төвшөрлөлийн сайтд олсон юм болов. Би юу гэж хэлэх нь гэж бодсон. Ерөнхийдөө нэг 21 цагаас шүү төвжирэл буурчдаг л да. За ингээд үзэгчдээ өнөөдөр ярилцах сэдв болвол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт дотроо яг гишүүдийн хурлын гишүүдийн тоог нэмэх. За сонгуулийн ойлмог системийг үндсэн хуулиндаа хийх гэдэг нь ямар шаардлагаар юм? Зөв юм уу буруу юм уу одоо байгаа нөхцөлгээд зөвхөн энэ хоёрын хүрээнд ярилцсан шүү гэдэг дөрвөн оролцогчтой бас сануулх нь зүйтэй байха. За ярилцлага эхлэх юм нэг асуулт дунд нь асуу. Нэг үгээр хариулт авна. Үндсэн хуулийг уншсан уу? Гүцт. Үндсэн хуулийг гүцт уншсан уу? Ямар ч байсан нэг удаа бол уншиж байсан. Ямар ч байсан нэг удаа уншсан. За та. Би маш олон дахин уншсан. Олон дахин уншсан. За. Би ч үндсэн хууль эргэцсэн багш. Уншсан. 6 жил хичээлийн цаас. 6 жил унссан юм байна. За. За та. Бас судалсаа судалсан. Энүүгээс ч бас нэг доктор. Ирдвийн зэрэг хамгаалсан мастер тий яг судалсан. Гэтэл нэг чэжлэхээс илүүтэй цаад агуулга зарчим үзэл санаа алж хул өгдөл та үзэл. За хоёрдугарт эхний элчэнд бүгднгийнх нь яг энэ асуудал дээрх байр суурийг нь аваад үзэгчдээ бас үзэхэд ойлгомжтой болох болов уу гэж. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх ёстой гэж үзэж байгаа юм. Тэгэхээр бархууд сүүлийн 2 жил бид сүүлийн нэмэлт өөрчлөлт хийх ёстой гэж явчих. Ирс эсрэг үсэж байгаа. Ирс эсрэг та. Хоёрын сайн ярилц зөвлөдөх ёстой. Зөвлөдөх ёстой. Тий. Зөвлөдчээд ямар шийдвэр гаргахаас шалтгаалаад дэмжих үгүй шийдэх юм уу? Тий, арт түмний бүтээл учраас арт түм өөрөө шийдэх ёстой. Арт түм өөрөө шийдэх ёстой. Та бол үндсэн хуулийг иргэдийн гараар магаа ориллаа. 6 жил үнссэн хүн шүү дээ. Тий. Тэгээ тэндээс ямар ч хэсэн одоо алдаа бол надад харагдахгүй нь арт түмний юу гэж бодож байгаа маань гэж бодох юм уу тий? Үндсэн хууль хэн нэгний бодлол юм уу? Хэн нэгний даргаас намаас хэт том асуудал учраас энэ дээр хувь хүний байр суурь бол жижигдэнэ. За. Өөрийн байр суурь хөөсөн гэдэг зорчвол. За та. Нам юу гэж команд өгөн тэр команд даарна. Нэг нам дангаараа бол энэ асуудлыг шийдэж болохгүй. Аа бусад талуудын оролцоо хангах ёстой. Нээлттэй хилцүүлэх ёстой гэж харж байгаа. Өөрчлөлт орох орхон зөв үү? Яг нь ер нь бол зарчмын хувьд бол өөрчлөлт орхон зөв. Зөвтэй. Яаж хэрхэн гэдэг бол өөр асуудал. За. Тэгэхээр өөрсдийнхөө байр суурийг манай үзэгчдээ одоо тодорхой мэдээ тавьсан. Одоо үндслэх хэдүүлээ тайлбарл. Яагаад өөрчлөх ёстой гэж бодож байгаа вэ гэдгээ энэ 9 цагийн хүрээнд тусдал тайлбарл. 3 минут хэлсэн. 3 минут. За. Эхлэх үү? Тийм ээ. За тэгэхээр хүн намын хувьд бол бид нар сүүлийн 2 жилийн хугацаанд бол өөрчлөлт хэрэгтэй гэж байгаа. Бүр ингээд та бүгдэд нэг юм үзүүлчихмээр байгаа юм л та. Тэр нь юу вэ гэхээр 2016 онд бид нар өгсөн ярилцлага байгаа. Хэвлэлийн мэдээлэл байгаа. За энэ мэдээлэл дээр болохоор үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. За ялангуяа энэ Улсын хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлэх цаг хугацааны болон хуульчсан боломжгүй байгаа өнөөгийн нөхцөлд Улсын хурлын сонгуулийн тойргийг байгуулахдаа данга засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн хуваарийг харгалзалгүй. Тухайн тойрогдох сонгогчдын тоо Улсын хурлын гишүүний төлөөлөгч чадвар ажлын ачаал зэргийг харгалзаж сонгуулийн газар зүйн зарчмыг ашиглан сонгох сонгогдох эрхийн тэгш байдлын зарчмыг хангуйцаар тогтоохыг шаардаж байна гэж бид шаардаж ирсэн бохоо. Тэгэхээр нөгөө хүн нам одоо юу гэдгийг дүнгийн сайхнаас ярьж байгаа асуудал биш юм аа.
парламентын арчлагыг бэхжүүлэхийн тулд бид нар 2016 оноос нэг ярьж байсан, шаардаж байсан, улсын хурал судалтаа болсон цагаас шаардсан. За үндслэний юм байхлаар маш тодорхой хэлээ. Нэгдүгээр нь бол Монгол улсын эдийнс гаццсан. 2012 онд 10 тэрбум доллар хүрсэн байдгийг тэгээ гаццсан. Одоо ингээ 10 жилийн хугацаанд ингээ 10 11 тэрбум доллар дээр л гаццчаад байна. Нэг. За хоёр дахь үндэслэн юу байна гэдэг тэгэхээр Монгол улс хөгжлийн санхүүжилт хийж чадтал болцсон. Яагаад вэ гэдэг тэгэхээр нөгөө жижигхэн ингээд тойргуудаас ингээд 76 нэг вангууд гэдэг юм уу тий. Ийм хүмүүс гараад ирчихсэн. Тойрго мэддэг хүмүүс. А тэр тойрго мэддэг хүмүүс нь дахин сонгохын тулд зүгээр нөгөө тойргоо л усалдаг ийм системээр сүүлийн одоо 30 жил явж ирлээ. Нэг удаа яг засвар хийгээд 12 онд бол өөрчлөлт үүссэн. А гэхдээ систем нь бол хэвэр. Үр дүндний болж байна гэхээр бид нар асар их төсвийн алдагдaltaй. Асар их нийгмийн халамжийн зардалтай. За тэгээд хөрөнгө оруулалт нь бол ямар ч үр өгөөж байхгүй. Хөгжлийг дэмждэггүй. Газар дээрээ л нэг жижигхэн байшин бариад цемент зураад тэгээд тууц хайчлал алга ташуулаад байх сонголтой болохоос биш. Газрын доорх дэд үтсийн хөрөнгө оруулалт, цахилгаан станц. За тэгээд дээрэс нь хөгжлийг дэмждэг төмөр замч гэдэг нь бүтэн Монгол байхгүй. Яагаад вэ гэхээр төсөв уулал нь энийг санхүүжүүлэх хэрэгтэй. Гэтэл төсөв санхүүжлэгээ болцсон байхгүй. 76 тишиг ингээд тарж явсаар байгаа л тойрог санхүүжүүлдэг болцсон. За тэгээд энийг бол Улсын хурлын гишүүн болсноос хойш бол төсөв гэж юм байт юм а. Хөрөнгө оруулалт нь ингэж явд юм а гэдэг. Манай эдийн засгт бол нийт ард түмэн маш ойлголсон байхгүй. Яагаад бурхан барьчаад байдгийг. Яхлаарэ солинд барьчаад байдгийг тийм. За тэгээд ийм үндслэлээр манайх одоо юу болсон бэ гэхээр эцэстээ асар их алдагдaltaй алдагдлаа өрөөр санхүүжүүлдэг. Тэгээд маш их өртөө. А тэгээд цаашаа юм нэг ядуу хаалттай эдийн засгтай хөгждөггүй гаццсан. Тэгээд энэ бүх зүйл чи юу болж байна гэхээр сонгуулийн буруу тогтолцоноос бодоод байна. За тэгээд эдийн засаг маш олон асуудал байна. Дээрэс нь одоо нэг манай судлаачдын тавьж байгаа олон асуудал байна. Тухайлбал нэг ном 42 одоо хувийн дэмжлэг авсан мөртлөө их хурл дээр 80 гаруй хувийн тий? За сонгуулийн тогтолцоо үүсгэж байна. А тэгээд дээрэс нь өнөөдөр энэ хулгай авилгын асуудлууд бол ар арасаа гарчиж байна. Одоо тэгэхээр хэтэрхий зөөхөн болохоор хоорондоо хуулдаад хулгайгаа хийж байна. А тэгээд хулгайчийг тухайлбал явуулъя гэхэд хоорондоо хуулдаж байгаа л аваад үлдчихэж байна. Тэгээд ийм нэг хариуцлагын тогтолцоо байхгүй болохоор яг шудраас нэхэд нь шүү дээ. За энэ юу гэсэн үг юм гэхэлээр энэ нэг давж байгаа парламент чинь энийг чинь үүсгэж байгаа юм аа. Тэгэхээр нөгөө тогтолцоогоо өөрчлөх шаардлагатай. Сонгуулийн тогтолцоо 76 биш нэг том тойрог болох хэрэгтэй. Тэгжиж хөгжлийн асуудал яригдана. Тэгжиж үрийн асуудал яригдана. А хоёрт нь болохоор хулгайн асуудлыг шийдье гэх юм бол энэ нэг конофны эрх мэдлийг бол тараах хэрэгтэй. Оршуулах хэрэгтэй. А тэгээ 3 дахь нь бол хөгжлийн асуудлыг цаашаагаа ингээд хийгээд явъя гэх юм бол бид нар одоо энэ бүсчсэн хөгжлийн асуудлыг шийдмээр байгаа байхгүй юу? Хотын асуудлыг шийдмээр байгаа. Хотын даргаыг иргэдээ сонгодог баймир. Гэт олон асуудал байна шүү. Дахиад яриад байна. Тий, дахиад иргэд ярий. Таны үнсөө ойлголоо. Сонгуулийн тогтолцоо гүшүүдийн тоог нэм яа гэж. За та яагаад эсрэг үзэж байгаа бай? За би бол одооны үндсэн хуулийг бол маш сайн үндсэн хууль гэж боддог. Ер нь үндсэн хууль гэдэг нь одооныхыг үү 92 оныхыг үү? Одоо 92 оныхыг. 92 оны үндсэн хууль бол сайн хууль яа гэвэл 92 оны үндсэн хууль Монгол улсыг тий, эрх чөлөөтэй иргэдтэй ардчлсан тогтолцоотой нэгтмэл тусгаар тогтносон гадаад бодлого нь бид асан ийм одоо яг төр гэдэг утгаар нь төрийг бий болгож байгаа тэр том одоо шийдлүүдийг гаргаж өгсөн үндсэн хууль. Тэгэхээр энийг одоо шинчлэн өөрчлөлт чиний одоо нэвтрүүлгэн дээр би нэг санаа нэлэхгүй байгаа юм чи нэвтрүүлгэн дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг яриа гэд гарчиг өгөөд байна тий. А миний хамгийн их санаа зовж байгаа юм юу гэхээр оюун эрдний гаргасан захирамжаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт биш шинчлэх гэдэг үг явж байгаа тэрэн дотор. Энийг би өнөөдөр үндсэн хуулийн цэцэд өгсөн. Үндсэн хуулийг хинч шинчлэх ёсгүй. А шинчлэн найруулах ёсгүй. Шинчлэн найруулна гэдэг нь үндсэн хуульд байхгүй. Тэр үндсэн хуульд байхгүй аргаар үндсэн хуульд одоо үндсэн хуулийг өөрөг нь хүчингүй болох үр дагавартай зүйлийг хийх гэж зандан шатар одоо оролдож байгаа. Тэгээд тэр одоо зөвлөлтөх зөвлөлтөн дэр гэдэг зүйлийг байгуулж байгаа. За тэгэхээр зэрэг энэ бүх зүйл бол хууль бус аргаар хийгдэж байгаа. Үндсэн хуульд заагтаагүй аргаар хийгдэж байгаа учраас дотор нь хичнээн сайхан гоё юм яриад суураар нь энэ суурийг бол буруу явуулах гэж байна. Тэгэхээр Монгол улсын төр гэдэг үгнээс ахуулаад бүх юмыг одоо тий холион бантан хутгах гэж байна. Тийм учраас миний одоо өнөөдрийн байр суурь бол өнөөдрийн үндсэн хуулиа хамгаалж авч үлдэх ёстой нь хамгаалж авч үлдэх нь өнөөдрийн улс төрчдийн одоо хамгийн ойрын зорилт гэж бодож байна. Алсдаа бид нар сайхан орон болохын тулд сайхан зүйл өөрчилж болно. Алсдаа. Гэхдээ өнөөдөр ийм олон хулгайч нараар
үндсэн хуульд гарах хөргмээргүй байна. Яагаад би тэгж хэлж байгаа юм гэхээр би зөвхөн нүүрсний хулгайг сонсцоод хулгайч гэж хэлж байгаа юм биш. Би жидүү сонсцоод хулгайч гэж хэлж байгаа юм биш те. Би энэ хөвслийн магны хулгайс нарыг сонсцоод хулгайч гэж хэлж байгаа юм биш. Би ерөөсөө хулгайч гэж юу хэлж байгаа юм бэ гэхээр хулгайны системийг би болгоод байгаа улс төрийн намуудын санхүүжилтийг хэлж байгаа. Хулгайч нарыг гаргахаас өөр аргагүй болж байгаа тэр намуудын шаарддаг өндөр мөнгөний босгыг хэлж байгаа. А тийм учраас манад бол үндсэн хуулинда алдаа хайхаас илүү намууд өөрсдийнх нь дүрмэнд алдаа хайх хэрэгтэй. Бүх намын дүрм нь хулгайч нарыг тэтгсэн дүрм байна. Би иргэдийн оролцооны нэгдэл намыг байгуулахдаа ардсан нам дотор байгаа хулгайчийг тэтгсэн дүрм, ардын нам дотор байгаа хулгайчийг тэтгсэн дүрм, хүн нам дотор байгаа хулгайчийг тэтгсэн соёл. Энийг би яаж өөрчлөх вэ гэж бодож ийж намын дүрмийг хийж үзсэн. Одоо бол манай иргэдийн оролцооны нэгдэл нам сая 1 жилийнхэн балансыг гаргасан. 10 хэдэн сая төгрөгөөр л 1 жил нам ажилчдаг юм байна. А тэгэхэд 10 хэдэн сая төгрөг гэдэг бол үндэсний ардсан нам одоо ардсан намын гишүүн хүний тий сонгуульд нэр дэвших мөнгөнийх нь намдаа хураалгадаг мөнгөнийх нь 10-1 багхгүй. 10-1-ээр бүтэн жил нам ажиллаж болд юм байна. Тэгэхээр би бол одоо үндсэн үйл өөрчлөх гэж яваад байгаа хүмүүст намуудын 95 алдаа гэдэг нь номоо бэлгэлчмээр байна. Яагт хэл энэ ном дээр ман намын алдаа, ан намын алдаа голдуу байгаа. За хүн намын нэг ширхэг алдаа байгаа. Яагаад энэ хүмүүс одоо өөрийн толгойд ирэх өвсийг харахгүй байжээч үндсэн хуулинд доторх одоо тий хялгас хараад идэ. Тэгэхээр эхлээд намууд өөрсдийнхөө дүрмөнд доторх өвсийг хараачээ гэж би одоо энэ одоо нэгдүгээр дайлманд гардуулчих. Танаа намын нэг алдаа байгаа. Танаа намын 50 алдаа байгаа. Танаа намын 45 алдаа байгаа. 44 алдаа байгаа. За л одоо энийг уншчвал 95 л гэж уншчих ба. Хамгийн гол намууд өөрсдийнхөө дүрмийг солиход бол ямар ч дээд зүгт бүртгүүлэх шаардлагагүй, ямар ч улсын хурал хэрэггүй, ямар ч үндсэн хуулинд гар өрөх шаардлагагүй. Тэгэхээр үндсэн хуулинд гар өрөхөөс өмнө өөрсдийнхөө алдааг эхлээ зас. Аа. За. Та бол нэг артүм энийгээ шийдэх ёстой. Гэт нэг намууд ярихсгүй гэж ингэж үндсэн байр суурь бол илэрхийлсэн байгаа. Тийм учраас танаас арай өөр асуулт асуусан. Үнэхээр өнөөдрийн манай энэ арчилсан үндсэн хууль өөрчлөх, бүр шинжлэх зайлшгүй шаардлага байгаа юм. Үндсэн хуулийг шинчилнэ гэдэг нь бидний 92 оны одоогийн шинэ үндсэн хуулийг сонгож авсан зам буруу байсан гэдэг үнэхээр төрөв. Тэгэхээр 92 оны үндсэн хуулийн сонгосон зам бол нэгдүгээрт бид арчилсан тогтолцоотой, чөлөөт зах зээл эдийн засгтай, хүний эрхийг дээдлсэн ийм иргэн төвтэй нийгмийг хөгжүүлэх зорилт тавьсан баг. Тэгэхээр энэ зорилт маань буруу байсан юм уу гэж үзэж байгаа болов шинчилнэ. Тэгэхээр миний хувьд бол энэ зорилт буруу биш байсан гэж үздэг. Тийм учраас бид энэ шинчлэх асуудал бол байхгүй байх гэж үзэж байна. Хэрвээ шинчлэх асуудал бид ярих юм бол бид уучлаарай арчлалаасаа болио гэж хэлж байгаатай адилхан сонсогдлоо. Тэгээ ягаад ерөөхэй сайдын танаа намын даргын гаргасан захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг шинчлэх төсөл барайд ороод ирж байгаа. Энэ зөв үү? Ингэж болох уу? Тэр чинь бол нөгөө миний амьдаа намбрын инхээр одоо энэ төсөл үү? Тийм. Энэ төслийг л хэлээд багш. Энэ тэр хүний л одоо бичсэн ном шүү дээ. Хүн болгонд ном бичдэгч би ч гэсэн ном бичиж хэлсэн. Тэгээ тэр хүний л ном. Захирамжийн та бол хуульч хүн шүү дээ. Надад сэтгүүл чи надаар үг хэлүүлэх, үг яриулдаг заалгаад байх харгүй хүн. Захирамжийнхэн үгэн дотор шинчлэн, өөрчлөлт шинжлэх гэж үү? Өөрчлөлт оруулж шинжлэх асуудал гарч байна. Одоо тэрийг нөгөө нистэг вормарыг энэ идээд ир гэсэн чинь нистгүү вормарын идээд хөө нэг өөрчлөлтийн хэмжээ судлаад ир гэсэн чинь өөрөө юуж бичээд ороод ирсэн бие яаж мэдвэ. Энэ шинжлэхэд ороод ир гэсэн юм шиг. Наач нистэг вормарын чид нистгүү вормарын чид гэдэг өгүүлбэр явж байгаа. Тэгээ би танаас маш тодорхой юм асууж байгаа хөөцөн мангаар ондорга. Шинжлэх асуудлаар гэж шинжлэх энэ үгийг хуулийн ямар нэгэн байдлаар энэ төрийн албан бичиг энэ тушаал захирамж болвол үг үсэг таслал цэгээрээ яригддаг. Шинжлэх гэдэг оруулцгаар шинжлээд ир гэсэн үг биш юм уу? Тэрийг та ерөнхий сайдаас өөрөөс нь асуувал зүгээр юм шүү. Надаас асууж байгаа. Гэхдээ би таныг хуульзан байнгын орны даргын хувьд Монгол улсын би даргын хувьд бүхэндээ өмнөөс хариулдаг хүмүүс биш шүү. Үгүй ээ, энэ дээр юу гэж бодож байгаа вэ? Өмнөөс нь биш. Таны хуульчийн хувьд үнцүүл юу гэж бодож бичсэн би яаж мэдв? За энэ дээр хариулах юм. Дотор нь байсан юм шиг. А за ямар ч байсан шинэ үнцэн бол явахгүй байхаа гэж тайллээ. Үнцэн үлийн нэмэлт өөрчлөлт. Зайлшгүй шаардлагатай юм. Саяны шалтгаануудаар. За өөрчлөлтийн төвшөнд ярьж байгаа бол юу хэзээ яаж хэрхэн гэдэг ийм гурван асуултанд хариулах хэвээр. Юуг гэдэг бол ямар нэгэн тодорхой асуудал.
Тэгэхээр огт өөрчилж болохгүй гэдэг юм байхгүй. Жишээлбэл 2020 оны өөрчлөлтийг одоо ард иргэдийн төвшөнд ортохын 7 гэд хэлсэн болохоос биш. Тэр дотор 2000 оны өөрчлөлт. Тий, 2000 оны өөрчлөлт дотор бол аюу сайн өөрчлөлтүүд байсан. Жишээлбэл парламентод олон хулцсан нам ерхий сайдаа тавьчихдаггүйсэн. Ерхийлэгч нь одоо сүйдээ парламентод олон хулцсан намд танаа намд ийм гайгүй хөвгтөө штэ энийг ер нь ерхий сайдаар танаа намд тавьчаач гэж ард түмний сонголтод нөлөөж эхэлчихсэн. Монгол улс хэрэг дээр хоёр ерхий сайдтай ийм засаглалын хэлбэрийг ойлгомжгүй болсныг залруулсан. Би энийг сайн орчилт гэж үздэг. За хоёрдугаар жишээлбэл ерхий сайдыг огцруулахтаа улсын их хурал нууц санал хураалтаар шийддэг гэснийг ил болгосон. Би энийг сайн орчилт гэж үздэг. Яг тэгэхээр нууц санал хураалтаар гэхээр парламент аль нам олонх болсноос үл хамааран олонх цөөхөнд мэддэгдэхээ ойлгоо. Асуулт нь одоогийн нууц санал хураалт учраас хувилдаад огцруулад байдаг төр засгийн хэсгээр зас докторгүй болоод ардсан холбоо өвслийн үед тэр 92-оос 96 онд ч дөрвөн засгийн газар байгуулагддаг чинь энтэй холбоотой. Одоо тэгэхээр өөрчилж болохгүй биш тэр гажиг үүсгэж байгаа амийг тодтогч залруулах өөрчлөлтүүдийг өөрчлөлтүүд бол хийгдэж явах ёстой гэж үздэг. Гажиг байгаа гэж санаас асууад байна. А гажиг байгаа гэж үзэж байгаа юу гэж асуусан. А ер нь үндсэн хууль өөрөө одоо би бас судлаач гэж хэлэхэд таашаа одоо багш байсан хүний үед одоо бас энэ улс төрийн ертөнцид бас дотор нь байгаа хүний хувьд өөрчлөөсөө гэсэн ийм олон асуудлууд байдаг. За байгаа гэж болов. Танаас адилхан асуулт асууж байгаа. Их үрд. Ер нь бол байр суурийн адилхан учраас төгс төгөлдөр үндсэн хууль хайвал дэлхийд хаач байхгүй тийм үү? Америк үндсүүл чалдаатай, Герман чалдаатай. А гэхдээ тэр нь өөрөө үндсүүлийг өөрчлөх үндслэл биш байдаг. А харин үндсүүлийн хадар үзэл санаа зарчмыг парламент нь хууль тогтоох үйл ажиллагаагаар засаад залруулаад явдаг юм аа. Үндсүүлийн шүүхэн үеэдцэн гаргаж буй шийдвэрээр хөгжүүлээд аваад явдаг. Ийм л зарчим байдаг. За манай тэгж хадж яах вэ? Өнөөдөр улс төрийн намын тухай хуулийг шинжлэхэд бол төсөө мөнгө хэрэггүй, зөв санаа санаа хэрэг тэн дээр үндсэн хууль нэг саад болоод байгаа юм байхгүй. Өнөөдөр Монголд хариуцлага хууль гэж юм яриад. Төрийн албаны хуулиар бол энэ төрийн өндөр албан шалтнууд уу одоо ерөнхий сайд, сайд за улсын хурлын гишүүнч гэдэг нэг Монголд нэг 200 гаруй хүн байдیں۔ Тэр ТО гэдэг англи дотор. Энэ хүмүүс хариуцлага үүдэх хуульд Монголд ерөөсөө байхгүй. А төрийн жинхэнэ албаагчид бол халдаг, тийм үү? Цол зэргийг бууруулдаг. За зөрчлөө үйлгэнгүүт аж ахуйн нэгжүүдэд торгодог, тусгаж хурлын хураадаг, иргэнээ торгодог. А яг төрийн өндөр албан шалтнаар өнөөдөр хариуцлага байдаг. Тэр энэ төрийн өндөр албан шалтнанд хариуцлага үүдэх хуультай болоход бол үндсэн хууль саадуулаад байгаа юм байхгүй. Энэ бол нэлттэй л байж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол Монголд бол зөвхөн хариуцлагагүй асуудал ч өөрөө санал санаачлахгүй болсон. Дээрээсээ хариуцлага явж чадах байлцсан. Дээр нь төрийн өндөр албагч хүмүүс өөрөө өөртөө хариуцлага ярихаар тэрнээс цухтаадаг юм л болсон. Би нэг юм бол санал нэг байна. Үнэхээр улс төрийн намууд бол энэ санхүүжилт асуудал улс төрийн нам үйлийг зохицоор нөрчлөхгүй болохгүй. Бараг энэ улс төрийн намын тухайлаар нам болгоно нэг үлгэрчлэл нэг дүрмтэй болгочмаар. Аа улс төрийн намууд үзэл дүрмтлаараа л юу? За тэгвэл таны байр суурь бол тэгэхээр үндсэн хуулийг өөрчлөлгээд ингээд нэг бошуу тула бориндоо бастаа гэдэг шиг яарч өөрчлөлтөд зарчим байж таарахгүй. Ялангуяа ингэж томоор нөрчлөлт гэдэг бол бүр буруу. За би энэ үндсэн хуулийн шинэ төслийг эргэж харсан. Ерөөсөө дэнд даалгарсан төслийг эргэж харахад бол жишээлбэл ерөнхийлөгч сонгуулийг сонгуулийн эрхээр товлон зарлан гэх шиг. Одоо үндсэн хуульд ямар ч ачаал бүлгөө зүйл өчнө явьж байгаа байхгүй юу? Хуучин ерөнхийлөгч гэсэн юм уу шууд томилогдоод орч гэнэ сонгогдоод орч гэнэ. А зүгээр сонгуулийн тогтолцооны хувьд яах юм бэ гэж. Тэрэн дээр бол энэ санал гээгддэгч гэдэг юм энэ асуудлуудыг бид нэр ойлгох хэрэгтэй. Улсын хурлын гишүүнийг бид нар 76 дарга гэдээ ойлгочиход ирсэн. Энэ том алдаа. Ууг нь бол үндсэн хууль дээр ч дарга гэж байгаа шүү дээ. Ард түмний элч нийт улсын иргэшрийн илэрхийлнэ. Монгол улсын нийтлэг ашиг сонирхлоо явдаг л тийм л мандат тавцсан л иргэн байх үнэн ч нарт. А бид нар 76 дарга гэдээ ойлгосон. Тэнд байсан хүмүүс тэгж ойлгосоор энэ 30 жил яваад ирцэн. Иннээс болоод парламент маань өөрөө давжаа болоод цаашаа явдаг ийм байдлаар орчихсан юм аа. А харин тэр данхар төр гэдэг чинь энэ яаман дээр байгаа юм. Өнөөдөр Монгол шиг жижигхэн улсад 20 гаруй сайд хэрэггүй. 20 гаруй дид сайд бүр хэрэггүй. Энэ олон яам агентлаг хэрэггүй. Энэ олон улсын өмчийн үйлдвэрүүд газар хэрэггүй. Бизнесүүдтэйгээ аж ахуй нэгжүүдтэйгээ уралдаж бизнес хийдэг төрөмжтэй компаниуд хэрэггүй л бохоо Монголд. 152 тэр эндээс асуудлуудыг шийдэх ёстой гэж харж байгаа. Тэгж ярихгүй бол яг гээд бид нар нэг оншоо гэдэг юм уу тэ хаана ингэж идэ бэр мэн хаан байна. Засаглалын хямрал маань хаана байд олж харах нь чухал болов л гэж бодож байгаа. За за. За энэ 9 цагийн ерөөсө хураана. Энийг ерөөсө тавихгүй байжгаад хэдүүлээ шүү дээ. Одоо би бизнесээ чөлөөтэй асуу юм. Одоо энэ нэг
нэг юм тогтсон юмнаас хэдүүлээ гарна шүү. Одоо ингээд тойроод ингээд ярьчихсан. Ярьж чадчих цагийг чи хараалахгүй. Ингээд юм те. Энийг ер нь болчих юм гэдэг ч те. Тэг ямар ч үсэн гол хитгэ ерөхийн асуултууд асуусан. За одоо хэдүүлээ ширхэглээд ярим. За үндсэн үйлэнд ийм учраас өөрчлөлт оруулах хэрэгтэй. Энд бол бүр хэрэггүй гэж энэ дарт юмнаас асууя. Гэхдээ ийм үндсэн үйлэнд бол хийх шаардлагагүй байгаа гэж үзэж байгаа. Энд бас барьс өрөөлсөн үндсэндээ үндсэн үйл бол болж байгаа. За тэрийг хэрэгжүүлэх асуудал дээр байна гэдэг ерөхий далд санаа илэрхийллээ гэж би ойлголоо. За одоо хэдүүлээ ингэж ярина. Үндсэн үйлийн нэмэлт өөрчлөлт хоёр сэдвүүд дээр ерөнхийд голчилж яригдаад байгаа. Энийг хоёрыг л хоёулаа хэдүүлээ ярий. А нэг нь сонгуулийн тогтолцоог үндсэн үйлэнд оруулъя гэж. Сонгуулийн тогтолцоог үндсэн хуулиар заавал хийх гэдэг байгаагийн зорилго юу юм бэ? За санаачлагч юм уу? За би одоо нэг энэ асуудлыг бас ингээд сүхэж ирээд 2 жил явчихсан. 100 мянган иргэдээс гарын үс цуглуулсан. 200 мянган иргэдээ бол зүгээр одоогийн байдлаар энэ сонин бас тараагаа явж штэ бид нар тийм ээ. Одоогийн байдлаар 150 гаруй иргэдтэй ингээд уулзсан. Одоогийн асуудлаа шууд хариулаа яваа шүү. Тэгээ тэг. За ингээд та нар ингээд харчаарай. За одоо би нэг л зүйл хэлчмээр байна. Одоо энэ дотор нэг хуульчд их багш шиг байна тийм ээ. Нэг сэтгүүлч багш шиг. Аа нэг сэтгүүлч багш шиг байна. Миний хувьд эдээс ч юм багхгүй. Тэгээ та бүгд өнөөдөр анзаарсан бол ингээд хөгжлийн банкны хилцүүлэг явсан тийм ээ. За өнөөдөр хамгийн ихний хилцүүлгээ тухайлбал хөгжлийн сайд Батбаяр гэдэг хүн орч ирээд өөрхийн ингээд ярьж штт. Зулангаа ярьж байгаа байхгүй. Нэг талаараа бид нар ингээд тэр хүн гемт хэрэг хийсэн юм шиг мөртлөө нөгөө талдаа ингээд хүүе одоо энэ хуваар гүшүүнэ. Юу яриад байгаа юм бэ? Ийм их ажил хийцэн ба штэ л гэж яриад байгаа байхгүй. Тэмц ажил хийцэн байна гэж. Дорчхан тгшэнэ та эдийн засгч хүн байж энийг ойлгон нэцтэй гэл. Нэг талдаараа буруут гарах байхгүй. Гэхдээ зовлон нь юу байна гэдэг ихлээр Монгол улсын төсөв өнөөдөр хийх юмаа хийж чадахгүй болохлээр хаа байсан одоо 1.5 тэрбум долларыг аваад хөгжлийн банкаар санхүүжүүлээд төсвөөс хийх ёстой тэр нэг газар дор байдаг дэд бүтцийн чинь станцуудын чинь мөн төмөр замын чинь бүх төсвийн шин чанартай ажлуудын чинь өндөр хүүтэй зэйлэр хийчихэж байгаа байхгүй. За асуучих. За би яриад болчихлоо. Чи шал өөрөө. Тэхэр штэ. Энэ яагаад юм хийж байна гэж тэгэхлээр яагаад гэвэл манай төсөв хөгжлийн санхүүжүүлж чадхгүй болсон байхгүй. Чи түрүүн тэргийг хэлчихсэн. Яагаад? Чи биш энэ доктор. Гэвь үндсэн үйл ярьж байгаа юм зүтэй. Тий. Үндсэн үйл ярьж байгаа. Би харин тэгээд би харин чамаас үндсэн үйл асуумаар байна. Чиний энэ доктор чи үндсэн үйлийн чиний өргөн барьцсан юм гэж үйлчл байхгүй. Би яриагаад дуусчих болохгүй. Чи үндсэн үйл байна. Тий. За тэгээ. За та голон тодорхой. Тодорхой ярьж байгаа нь сонголын тогтолцоог яагаад үндсэн үйл оруулах гээд байгаа вэ гэж шүү дээ. Харин тэгэхээр би хэлж байгаа агуулга нөгөө эдийн засгийн хүний агуулгаар нь тавьчихсан шүү дээ. Тайлбарлал чинь юу вэ гэдэг тэгэхээр өнөөдөр бид нар ингээд хөгжлийн санхүүжилт хийж чадахгүй хөгжихгүй байгаа шалтгаа чинь юу байна гэдэг тэгэхээр 76 тойрог байна. 76 тойрогоо сонгогдож байгаа болохоор тэр хөгжлийн санхүүжилтийн чинь тойрогдлоо явуулж байна. Нэг. Хоёрдугаар яагаад тулгаа үсээд байна гэж тийм үү? Одоо ингээд намуудын санхүүжилт чинь боруу байна. Та жаахан тавьшичдаггүй. Харин чиний уур хөрмөөр яриад. Одоо ингээд дараалаад ярина. 40 их 80-ийн асуудал гарч ирсэн. 19 их 80-д тухайлбал офтек гэрээ байхгүй. Офтек гэрээ яагаад би ботсон байх хэлээ зарим гишүүд надад ингэж тайлбарж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр хэрвээ Эрдэс 57-аас бид нэр татвар аваад тэгээд их хурл дээр яриад төмөр замлууч гэдэг юм ингээд санхүүжилт хийх байсан бол хийх үгүй шүү дээ. Яагаад тэгвэл 76 дэше явчих байсан юм аа. Ийм болохоор офтек гэрээний хулаа ч гарч ирсэн байхгүй гэдэг. Одоо хоёр асуудал нь яагаад төгслийн банкны хулаа гарч ичээд байна? Яагаад нүүрсний хурлаа гарч ичээд байна? Энэ хүмүүс болохоор хулгаатайгаа тэмцээчээ гэдэг шүү дээ. Цаа дуглуурга тогтолцоо нь юу байна гэдэг тэгэхээр эдийн засгийн үндэслэл нь энэ байхгүй. За та сонгуулийн тогтолцоог холимог болгох шалтгаан яриад байна. Би болохоор холимог болгох гэж үндсэн үйлд ягаад заавал хийх гээд байгаа юм бэ гэж асуугаад байгаа. А за тэгэхээр Монголд бас нэг тойрог байх хэрэгтэй. А тэгээ нэг тойрог байхын тулд хоёр арга зам байгаа. Нэг нь болохоор үндсэн үйлд гад дүрхгүйгээр сонгуулийн тухай хуулиар хийх тийм үү? Хийж болно хуулиар нээлттэй тийм. За энийг хийх юм байна гэд хэрвээ та нар санаж байгаа бол 2022 оны 6 сарын 27-нд хуульч үүр цаах дээр үндсэн хуулийн цэц танцаа. Манай өнөөдөр бүгдээрээ мэдчихэж байгаа. За тэгээд 30 жилийн энэ болно болохгүй болно гэдэг юм дээр чинь цэг тавьсан. 9 суудлаа ус уугач төхөө. 9 суудалтай цэцээ их суудлын хуралдаанаар бид нар бол энийг бол эцэлсэн. Сайн. А гэхдээ эн шийдсэн гэсэн үг шүү байхгүй. А тэгээд юу болсон бэ гэдэг тэгэхээр за ямар ч байсан пропорционал элементээр буюу сонгуулийн тухай хуулиар хийж болох юм байна гэдэг тэр
хаалгаан л нэц. Тийм хурал өөрөө хийж болно. Их хурал хийж болно. Болно. Наадч аа. За, одоо тэгэхээр энэ ингээд бид нар ингээд оо ямар гоё юм бэ? Түл бараа ингээд болчих юм байна. Сонголын тохиолдолд хийчих юм байна гэд ингээд явчихсан байхгүй. Болчлоо гэ. А би чи улсын хурлын гишүүн шүү дээ. Тэгээ улсын хурлын гишүүнтэй уулзлаа. За одоо ингээд бид нар цэцдээр ингээд эцлээ шидэгтчлээ. Одоо бүгдээр ингээд сонголын тохиолдолд орно. Одоо хийнэ ингээд. Юу ярьж байгаа дөрч чам. Бид нар тойрог өөхгүй шүү дээ. Наач хийгдэхгүй шүү дээ. Яг чи ганцхан юм чи яаж. За тэнгүүт наа за ойлголоо гэд. За тэгвэл яах вэ би ардын нам. Арц намын барыг дийлэх гишүүнтэй нь уулзсан байхгүй юу? Нэг бүрчлөө уулзсан. Уулзаад явхад энэ хүмүүс бол уучлаарай. Тэ. Тэр сонгуулийн тогтолцоогоос биш. Бид нар өнөөдөр тойрог дээр ажилладаг. Тойрогоосоо иргэдээ иргэдээсээ сонгогдсон. Бид нар бол тойрог өгөхгүй. Тойргийн эсрэг бол конопдохгүй. А ганцхан боломж нь юу байна гэдэг юм бол цаашаага хэрвээ 76 дээр нэмэх нь гэдэг хэрэг үнэхээр шаардлага байх юм бол тэрэн дээр ч л конопдч магадгүй. Хэдэн гишүүнтэй уулзсан юм бэ? За одоо яг болсон үнэ хэлцлээ. Одоо дорчсон чи яг үнэ хэлцлээ. Би одоо чи ишний энэ дээр санцагаа хэрэгэлчээ. Чи өөрөө 76 хүнтэй 8 хийхин тулд чи иргэдийнхээ эрхэнд халдаад үндсэн хууль шинжлэхсэн байх юм уу та хуультай орчлох болоо гэж бодлоо би зориул. Бүр яг тэгж байгаа байхгүй юу? Яг тэгж байгаа байхгүй юу? Ер нь бол товч ярэш хэдүүлээ төрүүлээ байгаа учраас. За тэгэхээр их хурлын гишүүдийн байр суурь бол Арцсан нам байна уу? Ардын нам байна уу? Аль нь үл хамааран бүгдээрээ тойргийн гишүүн тойргоо төлөөлнө гэдэг. Яг тэгэхээр тойрог гэдэг бол Монгол бас газар нутгаа төлөөлд юм а дорч хандаа. Чи бол бодлогын бас төрчдөг яриад ах шиг байна. Аштай тойрог чухал байт юм аа гэсэн байдалтай байгаа. Нэг. За. Бод байдал бол энэ юм байна. А тэгээ хоёр дахь юм нь юу байна гэдэг тэгэхээр хулгай гарч ирээд байна. Тэ мэдтэй. Нүүрс нь улаан гараад ирлээ. 40-ийн 80-ийг засгийн газар бол шүүлүүлсэн. Тэгвэл бидний тооцоор гарч ирсэн. Хулгайтайгаа тэмцээч чи гэд. Хулгай юунаас болж гарч ирээд байна гэдэг тэгэхээр хувилдаанаас болоод штэ. Хувилдаанаас. Хитэрхий цөөхөн. Гишүүдийн тоо яраг байна. Гишүүдийн тоог яраг байна. За энэ одоо тэгэхээр та нар нөгөө гишүүдийн тоотой холбоотой асууж байгаа болохоор би тоог асууж эхлэх байна. Одоо зүгээр энэ холимог тогтолцоог та бол үндсэн хөлт хийх шаардлагатай гэж үзэж байгаа шалтгаан нь одоогийн их хурлын гишүүд төргөөсө салах хүсэлгүй байгаагаа танд амаараа илэрхийлсэн гэж үз та бол хэллээ шүү. Энэ бол нэг шалтгаан шүү. За нэг шалтгаан биш шүү. А манай үндсэн шалтгаан бол анханасаа бид нэрийн зарчмын дагуу явж байгаа. За би бол мэдээлэлүүд явж байгаа шүү. Үндсэн үйлчлэл мушгараа. Үндсэн үйл өөрчлөлт. Асуудал би мушгин. За би одоо бүр мушгин маань байна. Би одоо бүр ингэж хэлмээр байна. За энэ хүн намын тараж байгаа сонин дээр чиний өргөн байрцсан үндсэн үеийн нэмэлт тэмэлт гэдэг юм ерөөсө харагдахгүй байна. За тэгэхээр өнөө орооны ярианд бол энэ их чухал шиг байна. А би бол юу хүсэж байгаа гэхээр үндсэн хуульчсан процедурын дагуу нэмэлт өөрчлөлт нь яг процедурын дагуу явах хэрэгтэй. Хэрвээ шинжилнэ гэдэг бол процедурын эсрэг учраас бид нар тэр шинжилнэ гэдэг бүх санааг бол ултан эсрэг үүсгэх хэрэгтэй гэж бодож байгаа. Яагт юм бол тэгж эсрэг үүсчихэж үндсэн хуулийг авч үлдэнэ. За гэтэл өнөөдрийн байдлаар нэмэлт өөрчлөлт нэг ч төсөл байхгүй. Одоо өргөн байрхаар яригдчихж байгаа олон түмэнд тарагдсан нэг ч бүр нэг өгүүлбэрийн ч төсөл байхгүй. Өнөөдөр олон нийтэд юу тарагдчихад байгаа вэ гэхээр үндсэн хуулийг өөрөг нь хүчингү болгох шинжилсэн найруулгын төсөл тарагдсан явж байгаа. Шинжилсэн найруулга найруулгадаа бүр цоо шинээр бичсэн Монгол улсын төр, соёл, шашин, мал аж ахуй бүгдийн самарсан төсөл явж байгаа. Энэ бол нэг зөвлөлтөх зөвлөлийн санал асуулгаас шинэ үндсэн хууль гэдэг үг хасагдаад явсан. Гүү зөвлөлт тэр нь байгаа. Зөвлөлт шинжлэх гэж шинжилэн найруулга гэдэг үг байна. Санал асуулган дээр ингэж байна. 1905 үндсэн хуулийг шинжилж, шинжилж найруулан сайжруулахыг зөвшөөрж гэнэ үг гэдэг өгүүлбэр явж байгаа. А захирамжин дээр нь шинжилж гэдэг үг явж байгаа. А тэр өргөн барьсан төсөл дээр нь шинжилсэн найруулга гэдэг үг явж байгаа. Тэр шинжилсэн найруулга гэдэг дотор нь Монгол улс гэж байхгүй байгаа. Бүгд найрамдах Монгол улс гэж байгаа. Төр гэж байхгүй байгаа. Засаг төр гэж байна. Одоо хэдүүлээ нэг юмэг тодорхойлсон шүү дээ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай ярина. Энэ шинэ үндсэн хууль буюу юу энэ явахгүй төслийг төрөө үлсэн байнгын дараа өөрөө хэллээ шүү дээ. Энэ явахгүй. Гэхдээ нэмэлт өөрчлөлтийг ярина гэдэг юм. Нэмэлт өөрчлөлтийн төсөл ярьж байгаа бол төсөл байхгүй юм аа гэж хэлсэн. За. Дор чандын энэ сонин дээр ч алга ер нь яриад байгаа хүмүүс чинь яг гэд дор чанд чи зүгээр хаалга онгойлгож өгөх гэж төлхөр эргүүлээд байгаа байхгүй. Та тэгж мушгиад байгаа байхгүй. Чи хаалга онгойлгож өгөх гэж чи бол уулан нь шүү дээ. Сүрэг хүчний дуу хоолой ганцаараа тэнцтэй ард түмэн жинхэнэ одоо саяхан ярьсан юм чи айл эртнээс хэлж байгаа. Одоо яг өөрийнхөө аргументийг хэлмээр байна. Одоо саяны сонгуулийн тогтолцоог холимог тогтолцоог үндсэн хуульд оруулах шаардлагагүй гэж үзэж байгаа үндслэлээ та хэлээд өгч. За, холимог тогтолцоог үндсэн хуульд оруулах ямар шаардлагагүй. За. Холимог тогтолцоог үндсэн хуульд оруулахгүйгээр оруулж болохоор заргыг дорч ханд өөрө хийжгаад үндсэн хуулийн цэцээр шийдвэр гаргалцсан байна.
Тэгэхээр дорчанд бол одоо тэр сонгуулийн холимог тогтолцооныхон тухай сонгуулийн тухай хуулиар өргөн барих хэрэгтэй. Улсын хурлын гишүүний хувьд. Хэрэв тэр хуулийг чи батлуулж чадахгүй бол үндсэн хууль чи. Би нэгэн коноптой шүү дээ хувийн бэрлэгч. За чи одоо энэ хууль батлуулах болохоор нэгэн коноптой. Ардын намынхантай нийлж үндсэн хууль самрах болохоор 57 коноптой болчих ёстой. Би самарч байгаа биш шүү дээ. Чи самарна шүү дээ. Чи самарна шүү дээ. Идэртгээ нийлээ самарна шүү дээ. Би самруу тэгж дайрхас өр арга алга. Ягаад гэвэл чи эднэрт хаалгыг онгойлгож өгч гэн. А энэ хаан коноптойхоо мэдэхгүй байгаа. Энх хоёр мэтийн хүмүүс бол намынхаа дарын команд сна. Команд коноп. Тэгвэл өөрчлөлт. Таны байр суурийг олжлоо. Таны байр суурь биш шүү дээ. Чи 63 дахь гишүүн болчиход шүү дээ. Чи бол уулын сүргэжний нэг гишүүн багс та. Тэгтэл чи 62 та нийлчээ чи 63 дахь гишүүн болчиход тэнд төлхөр өгөөд явж байгаа гэдэг юм. Чи нийлэл яваад шүү дээ. Чиний хийж байгаа бүх ажил чиний хийж байгаа бүх ажил энэ хоёрын төсөлд өгүүлчилж байна. Тэрл өөр нам юм бол чи өөр байр суурьтай байл та. Үйд нөгөө ман нь шаан нь хүн гээл та дайрдаг болчихлоо. Тэгэхгүй яг чи яг эдэрт яг адилхан юм яриа. Агуул. За ойлголоо. За одоо хэдүүлээ агуулга ярий. За. Чи яг байр суурьийг сонссон. Энийг заавал үндсэн хуулиар оруулах зайлшгүй шаардлага болвол одоо ирэх болж байгаа буюу танаа намын гишүүд тойргоо хадгалж үлдэх хүсэлтэй байгаа учраас явуулахгүй гэж дорж хамт гишүүнд хэлсэн юм байна. Та юу гэж бодож байгаа вэ? Мэдхгүй би тэгж хэлснээ нь мэдхгүй шүү. Одоо сураг ажгаар юм ярмаг байгаа. Таны би бол сонгуулийн тогтолцоог үндсэн хуульд шууд заах нь ачаалогдталтай гэж үзэж байгаа. Яагаад? Нэгдүгээрт энэ сонгуулийн тогтолцоог ердийн хуулиар зохицуулж 30 жилд явж ирсэн байтал Монгол улсын үндсэн хуулийн цэц энэ заалтыг 3 удаа өөрөөр тайлбарлалаа. Энэ 30 жилийн хугацаанд 3 удаа сонгуулийн тогтолцоон дээр тайлбар шийдвэр гаргалаа. Уг нь бол манай үндсэн хууль маань нэг л үндсэн хууль байна. Энийг манж байгаа нэгхэн этгээд нь үндсэн хуулийн цэц ба. Энэ этгээд нөгөө үндсэн хуулиа 3 удаа 3 өөрөөр тайлбарлалаа. Энэ нь өөрөө энэ ердийн хуулиар зохицуулж бол болохгүй юм байна. Тухайн үед парламентод олонх болсон нам магадгүй үндсэн хуулийн цэцэд нөлөөлсөн юм уу нөлөөлөөгүй ийм одоо байдлаар энэ тогтолцоог өөрт ашигтай байдлаар тухай үед өөрчлөөд байх ийм эрсдэлтэй гэдэг нь өнгөрсөн хугацаанд харагдлаа. Нэгдүгээр шалтгаан бол энэ үндслэлэр. За хоёрдугаар шалтгаан нь гишүүдийн тоо сонгуулийн тогтолцоо хоёрыг холбож ярьж байгаа. Сонгуулийн тогтолцоо өөрөө үндсэн хуулийн уг үндсээс урган гардаг. Монгол улс энэ одоо ер нь парламент гэдэг нь дөрвөн зүйлийн төлөөллийн байгууллага гэдэг. Нэгдүгээрт хүн амын төлөөлөл. Хоёрдугаарт газар нутгийн төлөөлөл. Гуравдугаарт сонирхлын бүлгийн төлөөлөл. Дөрөвдүгээрт үндэстэн ясны төлөөлөл гэсэн ийм дөрвөн төлөөллийг тэнцвэртэй зүй зохистой хангаж тусгаж байж байж төлөөллийн хэв шинж хадгалдаг. Төлөөллийн байгууллага гэдэг хэв шинж хадгалдаг. Жишээлбэл хамгийн цөөхөн одоо яаж сонгогдоод гарч ирч чадахгүй тэр ясны энэ дотор заавал нэг төлөөлөл байж ээж энэ Монголын ард хүм болдог. Ягаад гэхээр тэр нэг яг саналаараа тухайн одоо орон нутгата цөөх байгаа гэсэн тэр ясны заавал гарч ирэх хэрэгтэй. Жишээлбэл одоо өнөөдрийн парламентт яг бүрээд ясны төлөв багхгүй. Энэ ягаад гэхээр тухайнс нэг сонгуулийнхаа онцлог байна. Энэ маш олон одоо ясны төлөөлөл багх. Олон ясны сэтгэл дундуур байна. Хоёрдугаарт маш олон сонирхлын бүлгүүдийн төлөөлөл байхгүй. Жишээлбэл Монголын одоо үйлдвэрлэл гэж ярих юм бол одоо хөдөө аж ахуй, малчтын маань төлөөлөл байхгүй. Миний ойлгожоор хамгийн сүүлд одоо завхнаа сонгогдсон балдаа очир гүшүүн л мал ярьж ирсэн. За 92 онд намхааны буугаа байсан. Өөрөөр малчтын төлөөлөл энэ парламентод дуу хоолойд байдаггүй. За одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл багхгүй. Заавал байх хэрэгтэй. Энэ өөрөө сонгогдоод гарч ирч чадахгүй ч гэсэн квот маягаар ийм төлөөллүүдийг оруулж ирдэг ийм парламентч өөрөө тийм арт түмнийг илэрхийлж явах хэрэгтэй бол. Энэ хэв шинж нь багхгүй. За ялангуяа эмгтээчүүдийн төлөөлөл маш бага байсан. Хамгийн бага нь одоо нэг оюун гишүүн байсан санагдаж ганцаараа нэг хэсэг байсан. За сүүлд 11 13 гэнгээ нэмэгдээд байгаа. Энэ маань одоо улс төрийн намууд бас манлайл үзүүл жишээл манай нам жишээлбэл нэр дэвшигчтэй 30% эмхтэй байна гэдэг намын дүрмдээ заатсан. Ингээд шахалтаар хөшүүргээр одоо бас орж ирж гэнэ гэсэн үг. Энэ метр
энэ бүх сонирхлын бүлгүүдийн төлөөлөл бас жигд орж байгаа шүү дээ. Энэ ганцхан хүн амын төлөөллийг илэрхийлэхээр саяны хэлсэнчлэн манай парламент одоо газар нутгийн төлөөлөл болчиход байгаа. 3/2 нь аймагуд, 3/1 нь Улаанбаатар хотын төлөөлөлтэй болчиж байгаа. Тэгэхээр энэ газар нутгийн маань төлөөлөл өөрөө бас ойролцоо байх хэрэгтэй. Энийг бас бүрэн хүсэн алдагдуулж болохгүй. Тэгэхээр ингэжээж нөгөө парламентаа маань нөгөө төлөөллийн байгууллага гэдэг энэ хэв шинжи хадгалдаг. Энийг нь сонгуулийн тогтолцоо хангаж өгдөг. Тэгэхээр одоогийн тогтолцоо чи энэ саний ярьсан энэ төлөөллийн хэв шинжүүдийг чи аль нь ч оруулж ирэх болцоогүй байгаад байна. 40% санал авсан одоо жишээлбэл Монголын ард түмний ардсан нам парламенттай жин гэхээр 76-11. Өөрөвл ингэнгүүт яри энийг зүгээр үндсэн хуулинд оруулж өгөх шаардлагатай гэж та хэлжлээ тийм. Та үндсэн хуульд энийг оруулж өгөх шаардлагатай гэж үзэж байгаа юм байна. Тэгээ үндсэн хуулиуд оруулж өгөх шаардлагатай байгаа нь өнгөрсөн 30 жилийн 8 удаагийн сонгуул үүний үр дүнгаар харагдлаа. Судалгаа хийгээд үзэхэд одоо сүүлийн 12 буюу 3 удаагийн парламент бизнесменүүд зөнхөлдсөн багхгүй юу? 90% нь бизнесменүүд болсон. Өнөр хоёр докторс асуу. Ягаад 92 оны үндсэн хуулийг батлахтаа яг эдгээрийг бодож тооцлохгүйгээр сонгуулийн тогтолцоог сонгуулийн хуулиар нь их хурлд нь нээлттэй үлдээсэн юм бэ? Үлдээсэн юм бэ? Нэгт, хоёрдугаарт. Хоёрдугаарт энэ төлөөллийн зарчим ярьж байна. Үндсэн хуульд төлөөллийн зарчмыг парламент ба парламентын гишүүнийг юу гэж томьёолж байсан байдаг вүлээ? Ийм хариус. Ер нь бол яг хав сайн үндсэн хууль бол бүх тал нэмэр ордгүй л дээ. Өөрөлд дараа нь ингээд тэрийг нөхөөд өх боломжуудыг нээж өгдөг гэсэн. А баглаал нарийн тусгаад ирэх юм бол дараа нь өөрчлөхийн тулд үндсүүд рүү байн халтах гэдэг болчтой байхгүй юу? Тэгэхээр үндсүүлийн доктортой байдлыг хангах гэдэг зарчим байдаг учраас 92 оны үндсүүлийн докторч нар энэ зарчмыг харсан баха. А би зүгээр энэ зүгээр ямар юм хэлэх гэдэг юм хэлэхээр энэ сонгуулийн тогтолцооны асуудал яриад байгаа чи явж үж Монгол төрийн санхой гэж юм байхгүй болсон талбартай. Монгол төрийн доктортой бодлого байхгүй талбартай. Би ягаад гэвэл 2012 онд 2848 гээд холимог системээр хийж болсон. Цэцэн шийдвэр гараад. 16 онд гинч нөгөө нэг үндсүүлийн цэцэн болохгүй гэж хэлсэн. Энд чинь дөрвөн хүнчлэн дээр санхойг алгуулчихж байгаа юм шүү дээ. Аа тэгээд 19 онд улсын хурл одоо энэ их баярч нар 62 судалтай байхдаа үндсүүлд өөрчлөлт оруулаад төсөл дээр нь байсан бохгүй. Уг нь сонгуулийн тогтолцоо журмын хуулиар тогтооно гэдэг үндсүүлд. Хилцүүл хилцэл хасаа хийсэн. Яагаад ч юм хэвчээ. Одоо 3 жилийн дараа дахиад орлох тухай яриа сууж байгаа юм. Инхээр ч нөгөө Монгол төрийн санах байхгүй хар чи яг үндсүүлээр тоглодог юмр орох гээд байна. Тэгэд нэг аюул үүсчих гэж би хараад байгаа. Улс төрч нар өөрсдийнхөө хариуцлахгүй бодлогыг буруу шийдвэрүүдийг алдааг сөрөгчнээс хайгаад ирсэн чи одоо үнэмлэхөө олоод олон холоод ирэнгүү тэр утга учиргүй болчихонгүүт сүулдэ үндсүүл руу чигдэг болчих өөрлө. Үндсүүл гэдэг чи өөрөө улс төрийн хогийн сав болж хөөрөх гэж чинь. Энэ үлх буруу зарчим юм аа. Үнэхээр чимд тугай хэлдгээр үндсүүл гэдэг бол алганд багцсан Монгол улс юм бол үндсүүл ойр ойрхон бид нар ингээ наашсан хөдөлгөөд ирнэ гэдэг бол улсаараа тоглох гэж байгаа айтлах. А зүгээр ууг нь бол 19 онд үндсүүлийн нэмэлтийг хийхдээ энийг нэг мөр хийчих байсан юм аа. Тэгж хийгээгүй энэ хүмүүс. А тэр хүмүүс тэрийг юу гэж тайлбарсан гэхэд нэгтээ баталчих баталсныхаа дараа гэсэн шүү дээ. Бараг л үндсүүлээ хувьсгал хийчлээ. 30 жилийн үндсүүл ахиж хөдлөхгүй болчихлоо. Гэж л ярьжсэн шүү дээ. Одоо тэгэхэд 3 жилийн дараа болохоо бачирж ярьж байгаа юм шиг энэ бол хариуцлахгүй хандсан илрэл гэж харж байгаа. А дээрэс нь бол бас нэг юм хэлэх гээд байгаа нь өнөөдөр энэ улсын хурал гэдэг чинь бас л үндсүүлийг дээлж ажиллах үүрэгтэй шүү дээ. Улсын хурлын гишүүн хамгаалалт үүрэгтэй. Үндсүүлдээ үнэн чөнгөж тангараг өргөдөг шүү дээ. Тийм үстэй. Ерөнхийлөгчөөр сонгохдоо үндсүүлдээ үнэн чөнгөж тангараг өргөдөг шүү дээ. Тэр эн чинь ингээд тангараг өргөн чинь зүгээр нэг юм гээд юм одоо хэлбэрддэг, шоууддаг тийм үү? Гишүүн болонгуудаа селфи зураг авахгуулаад зүгээр ингээд тангараг өршлөө гээд олон нийтэд харуулдаг зүйл биш байхгүй юу? Энний чинь том үүрэг хариуцлага явж байгаа гэдэг бид нар ойлгох ёстой л гэж харж байгаа. Тэгэхээр энэ талаас асуудлыг хараад ер нь бол явах ёстой. Аа түрүү дөрчин төгшөө яриад байгаа их суудлын хурал бас муу ачаалбагтай байсан. Одоо ямар ч юм үндсүүлийн цэцгийн шийдвэр гэдэг бол их суудлын шийдвэр гэхгүй юу? Бүрэн бүтэн шийдвэр. Одоо энэ хин нэг их хурал ч юм өөрчлөхгүй. Эцсийн шийдвэр. Эцсийн шийдвэр. Аа үндсүүлийн цэц гэдэг бол үндсүүлийн нэр юм шийдвэр гаргадаг. Тэгэхээр өнөөдөр бол улсын хурал бол хуулиар энэ асуудлыг бол зохицуулаад явах боломж байгаа. Одоо энэ хоёр гишүүний яриад байгаа төрөний айдас бол одоо өнгөрсөн гэсэн үг байна шүү дээ тий. За. За үзэгчтэй хэсэг хугацааны рекламны дараа эргээд дуулзъя. За үзэгчтэй эргээд автаа морил бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол уучлаарай би хөдөлгч нэ гэсэн үзэгчтэй хоёрын билээ. Тэгээд нэвтрүүлэг манай үргэлжилж байгаа.
Тэгээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой хоёр асуудлыг очлоо ярилцсан. Эхний асуудал дээр явж байгаа. Эхний асуудал бол сонгуулийн хөлмөг системийг үндсэн хуулиндоо яг оруулах шаардлагатай үгүй юу гэдэг тухай одоо бид нэр ярьж байгаа. За хамгийн сүүлд өнөр баяр доктор бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн замаар энийг хийх шаардлагагүй. Цэцгийн их судлын уралдаанаар шийдвэр гарцсан. Энэ бол эцсийн шийдвэр учраас их хурлаас хийж болно гэж ийм хариулт хэлээд реклам явуулсан баг гэдгийг сануулчаа. Одоо нэг л асуулт байна. За ингээд үндсэн хуулийн өөрчлөлт гэж байна. За ямар ч үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлтөө энэ хоёр хүний байр суурь нэгтчихэд байна. Энэ сонгуулийн ойлмог тогтолцоог үндсэн хуулинд хийхгүй болвол энд бол хэрэгжүүлэхгүй, энд намынхын тойргоо эрх баригчид тойргоо хамгаалаад үлдэнэ гэдэг ийм байр суурь хэлээд. За бүр явхаар боллоо гэж тооцсон. Хин өргөн барих? Хин санаачлах? За би энэ дээр ч мэдээлэл өгчихөө. Ийм шүү. Улсын хурлын 54 дугаар тогтоол гэж гарсан. 8 сард. Хэрвээ та нар санаж байгаа бол цэцгээр асуулт гарсны дараа тийм ээ. 53, 54 дугаар тогтоол гэж гараад 54 дугаар тогтоолоор засгийн газар тов тодорхой үүрэг өгсөн юм аа. 2022 оны 12 сарын 31-нд багтаагаад яг энэ тодорхой хоёр асуудлаар үндсүүлийнхэн нэмэлт өөрчлөлтийн төслийг босруулаа гэдэг. А яг энэ үүргийн дагуу босруулсан. Засгийн газар дээр байгаа. Аа за засгийн газарт үүрэг өгөөд засгийн газарт үүрэг өгөөд та чинь засгийн газрын гишүүн билүү? Одоо ийм багхгүй юу? Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулна гэхдээ тэгэхээр хоёр асуудал байгаа шүү дээ. Нэг нь болохоор тогтолцооны асуудал, нөгөөх нь гишүүдийн тоог өсөх. Гишүүдийн тоог өсөх асуудлыг улсын хурлын гишүүн юм уу, улсын хурд үргэн барих ёсгүй байхгүй юу? Энийг болохоор ашиг сонирхлын зөрчилтөө гээд нэг бол Монгол Улсын ерөнхийлөгч, нэг бол засгийн газар юм. Тэгээд засгийн газар өргөн барихаар тэр тогтоолын төслийг нөгөөд шийдээд тэгээд засгийн газар тэн дээр төслөө босруулцсан гэдэг албан ёсоор надад мэдгдсэн багхгүй. Би өөр ажлын хэсэг гишүүн багхгүй. За яг ингэ явжсэн чинь та бүхэн санаж 12 сарын 20-нд зөвлөлт санал асуулгын тухай тогтоол гараад за тэгвэл нийтээр хилэлцэнэ. Хилцэж байгаа энэ шийдээ дорчин гишүүн энэ асуудлаа түр хойшоо тавьж байгаа чи гэдэг. Тэгээд бид нар түр хойшоо тавиад тэгээд энэ нийтийн санал асуулгын зүйл санал асуулгын нэг зөвлөлгөж байгуулаа явж байгаа шүү дээ. Процесс нь энэ шүү. Мэдээлэл өгөхөд. За одоо би зүгээр нийлэм хэлчмээр байгаа. Цаашаагаа ингээд явлаа ихэд бол за оюун гэрлэгөө таа бол жаахан буруу мэдээлэл ирээд өгсөн шүү. Бас уушлахгүйгаар энх баяр гэж хүнтэй адилхан дорч ханд хүн намынхан үндсэн хуулийн шинжилсэн хариулга хийх гээд байна гэд. Бид энэ чинь намрын их баяр гэж шүү. Намрын их баяр гэж шүү. Намрын их баяр гэдэг хүн бол бүх тийшээгээ ингээд хоёр давхар парламенттэй тэгээд лордын тавьж шиг хачим явж байгаа. Бид нар бол тийм огт дээр биш тов тодорхой бид нар хоёроос гурван асуудал ярьж байгаа. Тогтолцоогоо өчлөё. Тоогоо нэмье. За боломжтой бол яг нөгөө олон улсын хөгжсөн парламент систем рүү н орчих. Ерөнхийлөгчийн парламентаас эсвэл үүртгсэн хэлбэрээс сонгож чинь. За тэгээ эдийн засгийн ганц хоёр асуудлуудыг оруулчих. Мөн үү? Ийм байдлаар явж байгаа шүү. Тэгээ нөгөө иргэдэд буруу мэдээлэл өгөөд заа. Одоо оюун гэрэл даргаас би асууя гэж байна. За хүмүүсийн байр суурийг сонсчлаас үндсэн хуулиндээ оруулах шаардлагатай ба нэг шаардлагагүй. Энд бол шаардлагатай шаардлагатай, энэ шаардлагагүй гэж үзэж штэ. Та юу гэж үзэж байна? Одоо дорч ханд гишүүний хариултан дээр би таныг яриас гэж үзэж байна. Дорч ханд гишүүн бол маш тодорхой юм л штэ. Би их хурлын гишүүдтэй уулзсан. Буюу ардын намынхантай уулзсан байх нь штэ. Ардын намынхантай уулзсан чинь тойрог өгөхгүй. Тойрог биднэрт ашигтай учраас тойрогоос сонгогддог системийг эсрэг би конфт арахгүй гэж өөрт нь хэлсэн байх нь шүү. Тэгэнгүүт мань хүн за үндсэн хуулинд л хийж өгөхгүй бол энэ парламент баталж өгөхгүй мэнэ гэж ихтгэл өмжилтэйгээр сонин дараагаа явьж байгаа мэнэ гэдэг хэллээ. Парламент дээр яг ийм зүйлүүд таавал парламентын гишүүн бас байсан. Олонх биш гэсэн олоолаа байх үед нь байсан. Яг ийм зүйл болдгоо болох боломжтой юу? Үнэхээр тэгдэгүү тойрог ашигтай юу? За би дорч ханд гишүүний сая ярьсан зүйлүүдээс биш үү? Яг тэр өөрийнх нь дөрөнг цагаан цайлган сэтгэлээр мөрөөдөд явж байгаа юм ин би шүмжлэхгүй. Би харин зүгээр төрийн ажил мэддэг хүний хувьд процедурн дээр нь ярья. Би одоо засгийн газарт ажиллаж байсан, ерөнхийлөгчийн хамгийн газарт ажиллаж байсан, их хурлын дэд даргын ажлын албанд ажиллаж байсан, их хурлын хамгийн газарт ажиллаж байсан, их хурлын гишүүнд байж үзсэн, их хурлын гишүүний зөвлөх байж үзсэн, ерөнхий сайдын зөвлөх байж үзсэн хүний хувьд зүгээр процедур дээр нь ярья. Одоо дорч ханд гишүүн айгүй гинэн бодоод байна. Айгүй гоё одоо хүн намынхан гоё төсөл бичээ засгийн газарт өгсөн. Тэгээ тэр нь орж ирэхээр нь би ингээд олон конфт нийлүүлж аваад конфт нь гэж ярьдэн. За уучлаарай нэгдүгээр засгийн газрын тэргүүн оюун эрдэнэ өөрөө захирамж гаргаад өөрөө намрын инх баяраар өөрөө үндсэн хуулийг бүр шинжлэх юм захиалцсан явж байгаа. Тэр хүний одоо хувьд одоо асуудлын дэс дараалал нь
нэгдүгээрт өөрийнх нь захирамжаар байгуулагдсан ажлын хэсгийн өргөн барьсан зүйл номер 1-т орж ирнэ засгийн газрын хурлаар. Хэрвээ тэрийг засгийн газрын хурлаар дэмжижвэл дараа дараагийн ижил төстэй төслийг огт авч хилцэхгүй засгийн газрын процедураараа. Ингээд орж хан төвшөний төсөл засгийн газрын одоо хэрэг эрхлэх газрынхны шүүгэн дотор үлдчихнэ. За бүр аз олоод ингээд тэр энэ хоёрын төсөл таалагдахаа болоод орж хан төвшөний төслийг засгийн газар чиглэл одоо авч хилцлээ гэж бодъё. За тэрийг бол яамдууд бол одоо унгаах газар нь унгаагаад тий ингээд өөрчлөх нь өөрчлөөд за тэгээ засгийн газар өргөн барихгүй ч гэж болно. Хурлаар оруулсан болоо. Өргөн барил өөрөө барь. За жишээлбэл өргөн барил өөрөө барь гэдээ өөрт нь хүлээ гэж бодъё. Дор цанд энийг өргөн барих гэе явлаа гэж бодъё. За тэгэхээр зандан шатар хүлээж авахгүй. Улсын хурлын дарга хүссэн төслөө одоо хүлээж авдаг. Хүсээгүй төслөө хідэн жилээр дардаг. Би жишээлбэл шүгэл үлэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийг 2015 онд өргөн бариад өргөн барих гэж тухайн үед зандаа хүүгийн их болтод өгөөд зандаа хүүгийн их бол надаас жишээлбэл тэр төслийг өргөн бариулахгүй байжгаа л улсын хурал дуусгаж ирсэн. Би жил хагас тэр төслөө өргөн барих гэсэн юмаа гэж төслөө улсын хурлын тамга газарт явуулсан. Авцсан. Тамга газар хүлээгээд аваад тамга дарчдгийг онсараад тавьчихдгийг. Тэгээд инк болт гэдэг хүнтэй уулзлахгүй, уулзалтын цаг өгөхгүй, өргөн барих цаг өгөхгүй байжгаад хугацаа дуусгаж ирсэн. Тэгэхээр дор цандын хугацааг тэгж хад дуусгана. Тэгэхээр зэрэг дор цанд бол гоё юм ярьсараагаал дуусна. Тэрийг өргөн барьж чадахгүй дуусна. Тэгэхээр зэрэг нэгдүгээр өргөн барьж чадахгүй, хоёрдугаар одоо засгийн газараар оруулах чадахгүй. За өргөн барьлаа гэхэд 57 канапыг конопыг цуглуулж чадахгүй юм энэ дэр ингэж дэмий цаг уржахаар иргэдийнхэн талд орчоочл гэдэг байгаа байхгүй юу? Сөрөг хүчин бол иргэдийнхэн талд ороод ардын намынхаа яг яагаад энэний дотроос нь хилээд өччөөч бид нарт. Бид би одоо зүгээр гаднаас нь шуфтан лайвдал идэр чи ингэсэн байна, идэр чи ингэсэн байна гэж хашгараал байгаа л да. Сөрөг хүчнийхэн дуурахгүй болохоор их хурл доторх сөрөг хүчнийхэн юу хийж байна? Яаж энэ 76-та ивэн олж тохирох уу? Яаж энэ 76-ын тойрог нь буцааж бэлгэлэх үү? Яаж эднэрийг буцааж бэлгэлэнгээ хажуугаар нь өөрсөндөө хитэн судал авах уу? Ийм л юм яваад байгаа байхгүй. Аа ингэ мушгаад тэгэллээ шүү. Гэхдээ ийм л юм хийж байгаа шүү. За. Маш тодорхой асуултыг би хоёр хуульчаас асууя гэж бодож байна. Үндсэн хуулинд их хурлын гишүүнийг бол бүх ард түмний элч, ард түмний элч өгөөд нийт иргэдийн эрх ашигыг хамгаалах эрх ашигын төлөө ашиг сонирхлыг дэдлэнэ. Ингэж ажиллана гэд хэлсэн байж байгаа. Ард нийтийн эрх ашигыг төлөөлөх юм гэдэг бол тухайн нэг тойрог эсвэл нэг хэсэг бүлэг этгээдийн төлөөлөл биш. Бүх ард түмнийг төлөөлнө гэд төр төвдөө манай үндсэн хууль нь тодорхой заачиж ард түмний төрийн эрхээ барих учраас тодорхой заачиж. Ард түмний элч болоо сууж байгаа их хурлын гишүүд төрийн хэргийг засах үйл хэрэг дээр дорж ханд гишүүнийг хилж байгаачлан бол хоошоо суусан байна. Хоошоо суусан байна. А бид нар бол тойргоо хамгаална буюу одоогийн системээ дэмжинэ гэжээ. Тэгэхээр энэ нь эргээд үндсэн хуулийн буруу болох юм уу? Ард түмний элч нь өөрөө ард түмнийхээ эсрэг ажиллахаа илэрхийлж байгаа нь үндсэн хуулийн буруу болох уу? Хөлчтийн зүгээс би асууж байгаа. Одоо энэ нь бол гишүүд хэрвээ тийм байр суурьтай байвал би нөө олон нийтэд ойлгуулах юм төлөв лээ. Хэрвээ гишүүд тийм байр суурьтай байх нь бол ард түмний нийт иргэдийн эрх ашиг сонирхлыг эрхэмлэн дээдлэхгүй байна гэж үзэж болох уу? Үндсэн хуулийн дагуу. Гэхдээ тэр сонгогдсон гишүүн чи ард түмний сонголтоор л гарч ирсэн гишүүн шүү дээ. Тийм. Нэгдүгээрт. Ард түм өөрсдөө сонгосон. Одоо жишээлбэл миний хувьд 45% саналаар сонгогдсон. Мажиртаар тогтолцоогоор. Над санал өгөөгүй 55% сонгогчд байгаа. Тэгвэл тэр 55% бас миний сонгогчд. Миний сонгогчд. За хамгийн бага санал авч сонгогдсожсэн хүн за миний үзснээр шүү. Одоо би бас бүгдийг нь үзээгүй байж магадгүй 28% саналаар. Тухайн сонгогчдийнхоо үндсэндээ дөрвөн хүн тутмын нэгийнхэн саналаар л ард түмний төлөөлөгч болоод гарчиж байна гэсэн үг. Энэ маань өөрөө тухайн хүнийг тухайн газар одоо аймгийн дөрвөн хүн тутмын гурван сонгоогүй бол таарч байгаа. Дөрвөн хүн тутмын гурван сонгоогүй байхад тэр ард түмнийг төлөөллөө хэр тэр хүн гарсан ч ялахгүй болчих. Яг тэгэхэр тэн хүн легитим байдал байх. Хүлэн шүрхдэг байдал байх. Дөрвөн хүний гурван сонгоог байхгүй.
Тэгээ сонгуулийн хүлээр холимгүй хийчих. Дөрвөн хүний гурван сонгоог. Тэгэхээр энэ хүлэн зөвшөөрөхдөггүй байдал гэдэг маань сонгуул болгоны дараа гарч ирдэг. Тэгэхээр энэ нөгөө төлөөллийн хэв шинжээ чинь илүү хангах тэр тогтолцооны хэлбэр нь холимог тогтолцоо юм байна. Өөрөөр хэлбэл одоо тэр хувь тэнцвэрсэн тогтолцооны элементийг заавал оруулж ийж төлөөлөл чигэд байх тэр хэв шинж хангадсан байна гэж үзэж байгаа. Тэгтээ манай сонгогчид 2012 онд хэрэгэлсэн хаалттай намын жагсаалт буюу намыг дугуйчдаг ард нь хэн байгаа ч төр бөөмд гараад одоо гişүн болчоод байна гэдэг тэр нь сэтгэл дундуур бод. А гítэл дэлхий дээр энэ хувь тэнцвэрсэн тогтолцооны үе төмөн янзын цагур байна. Үе төм. Жишээлбэл нам давхар хүнийг сонгодог загур байна. Хүнээ сонгочоод хүнээ намаар нь сонгодог загур байна. Хүнээ сонгохдоо жишээлбэл 50% хүний тоо болоход эхний 5-ын сонгох, эхний 10-ын сонгох. Гэхдээ улсын хэмжээнд эренбилдэг тогтолцоо байна. Бүсээр нь эренбилдэг тогтолцоо нь. Ингээ загур нь маш их өөр олон багхгүй. Тийм учраас энэ одоо холимог тогтолцооны гээд байгаа тэр 12 оны тогтолцоог яриад байгаа хэрэг биш. Хаалттай тогтолцоо. Ард түмнэр өөрсдөө нь өнөр баяр уу, инх баяр уу, оюун гүрэлүүд дор чандвал одоо самбуу юу гэдгийг сонгуулдаг, дугуулулдаг холимог тогтолцоо байдаг байхгүй юу? Тэрийг жишээл бид хэрглэж үзээгүй учраас нөгөө өмнө хэрэгсэн нэг яг 12 оныхоор бодоод төсөөлөд байгаа юм асуудал байна. Гэтэ энэ ард түмний буруу биш. Яг тэгэхээр иргэдэд олон нийтэд тэр байтугай намууд хоорондоо ч гэсэн ийм тогтолцооны хэв загварууд байна а туршлага гэдэг хангалттай мэдээлэл өгөөгүй. Нэгэн ч мэдээлэл өгөөгүй учраас бүгд эргэлзэж байгаа. Хүн мэдэхгүй зүйлээсээ үргэлж айж идэг. Ялангуяа шин юмнаас. Тийм учраас энэ өөрөө зүй ёсны асуудал. Тэгэхээр бидний өнөөдөр ярьж байгаа хилцүүлэгч гэсэн өөрөө энэ үндсэн үйлийг одоо оюун гэр гүшүүний санцчаад байгаа шиг тэр намбарын инхэрийн номыг хараад санцчаад байгаа. Энэ хэрэггүй байхгүй. Юу санц? Жишээлбэл. Хөө юу санц? Тэр бол одоо жишээлбэл нэг намын гишүүн хүн л байхгүй нэг ном. Болооч. Тамаа намын дарга. Манай намын даргын захирамжаар тэр чинь хийчихэд байгаа юм байна. Тэр хүн Монголын ард түмнийг төлөөлж байгаа парламентын гишүүн биш байхгүй. Тамаа намын дарга. Одоо ард түмнийг төлөөлж байгаа. Одоо ард түмнийг төлөөлж байгаа мандаттай тийм төлөөллөс албан ёсны эрх бүхий ямар ч юм ноорог төсөл гаргасан байхгүй. Одоо бишөөдөө би энэ мэдхгүй би уншаагүй. Танаа намын дараа. Миний хувьд энэ бол зүгээр ном. Би одоо сонгочтой хандаад. За энийг орхич. За энийг орхич. Одоо цөлийн сэдвийнхээ өрөөнд. За сэдвийнхээ өрөөнд явъя. За таны хариултыг үндсэндээ ойлголоо гэж үзлээ. Тэгээд энэ хариулт. За. Ер нь бол тэгээд дараа нь би нэг намар шийдвэр асан шүү дээ өнгөрсөн намар. Тэгээд тэрүүгээр давхар дээлтэй байхыг зөвшөөрсөн бохгүй юу? Тэгсэн чинь нөгөө 100 ямаа 60 ухна гэдэг шиг 76 гишүүний чинь 20 гарын сайд болоод хурлын гишүүд болоод тэгээд цэцэн шийдвэрийг барь хийж ус болоод дууссан. Гэтэл цэцэн шийдвэр дээр нь сонгуулийн тогтолцооны асуудал, гишүүдийн тоог нэмэгдүүлэх асуудал бас хүндцсэн байж тээ. Тэр бид нар тодорхой төвшөнд үндсүүлийн шүүхийн гаргасан шийдвэр бас хүндтгэх нь зөв бах. А нөгөө талдаас үндсэн хуулийн цэц өөрөө үндсүүлийг манах хэрэгтэй байсан чинь үндсүүлээ хулгайлсан асуудал бас гараад. Ингээ ярих юм зөндөө асуудал байгаа. Тэгэхээр одоо нэг нь үндсүүлийн байгууллагууд бол хариуцлагатай болмоор байна. Цэцэнчтэр парламент ч штэ. А тэгэхгүй бол одоо өнөөдөр бид нар харалт өнөөдөр улсын хурлын гишүүд давхар дээл нөмөрснөөр Монголын асуудал шийдэгцэн үү гэдэг асуулт. Яг л нөгөө нэг асуудал эдийн засгийн хүндрэл хэвээрээ нэг ард түмний нуруунд дээр байгаа асуудал бүх юм хэврээл байж байгаа. Бараг давхар дээл өмсчгэл юм бол маргааш нас ихэл асуудал шийдэгдэл явчих юм шиг л ярьсан. Ийм зүйл байдг юм аа. Тэгэхээр бол бид нар ухаантай харах штэ. Яагаад тэгэхлээр 76 гишүүн чи олонх нь хүчин тэгэр 39 сар чуул хүчинд. 39 чи олонхоор хувьд болохоор 20 гишүүн баталдаг. 20 чин баг 70-80% нь сайд нарын суучин шүү дээ одоо. Тэгэхээр чи их хурлт хууль тогтоогоод байна уу? Засгийн газар хууль тогтоогоод чи эргэлзээт. Байнгын хороон дээр за хууль зүйн байгаа ороо шийдэл зарим байнгын ороо 19 гишүүнтэй. За. 19 гишүүн чи олонхоор 10 нэрснэр байнгын ороо хүчинд. 10 чи олонхоор баг үндсэндээ 6 хүн үндэ хууль батал сууж шүү. Байнгын орооны саналаар баг чуулган дээр дэмжигдэх юм бол ингээл явах чинь. Тэгэхээр энэ талаас харах юм бол бид нар ингээд парламентаа жоохон том болгох нь зөв. А гэхдээ энэ давхар дээлийн асуудлыг ч гэсэн дэргэж харахгүй бол нөгөө тоотоогоо уйлдуулж бодохгүй болохгүй юм. За оюун гэрлэгчээс нь бэр борчдоор дараанц юм дий. 90 оны бүгд нарт Монгол ард улсын үндсүүлийн нэмэлтээр Монгол улс анх удаа ерөнхийлжт бас. А 92 оны ардчилсан үндсүүлийн хийхийг за аль нэгэн намын төлөөлөл биш юм а гэдэг утгаараа ерөнхийлөгчөөс үндсүүлийн өргөн бариулсан байхгүй юу? Нэг юм дуршлаг байгаа. Тэгэхээр үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн төслийг парламентын судалт улс төрийн намууд өргөн барьж болохгүй. Энэ бол сонирхлын төршлөлтэй болж хуурна. Ялангуяа
энэ 60 хэдэн судалт өнөмлөхөө олох байгаа нам а тэрний засгийн газар а тэрний их хурлын төлөөлөлд яагач байж болохгүй энэ бол буруу болно а зүгээр үнэхээр намаас тэтгэлцсэн байдгийн хавь тэгэл үнцүүлд үнч байна үнцүүлэх үзэл санааг мань гэдэг тангар урсан ерөнхийлөгч байж болох юмаа л гэсэн зүгээр харж байгаа юм а гэтээ ерөнхийлөгч зүс ямар нэгэн төсөл бүс хийгээгүй юм шиг байна шүү дээ зүгээр одоо ерөнхийлөгч үнцүүлийн өөрчлөлт өргөн байрна гэсэн үнцүүлд байна Бага. Ерхийлх зөвхөн хууль санаачлах хэрэгтэй. Ердийн хууль. Үндсэн хууль. Би нэг юм асуучих. За энэ хуулийн өөрчлөлтийг зөвхөн их хурлын гишүүд санаачлана гэ үндсэн хуульд одоо баяж байгаа. Үндсэн юм ярьж ин л да. Тэгэхээр бид үндсэн хуульд үндсэн байх хэрэгтэй. За тэгээд би одоо би энэ СТБ яг гоо шингэлээ дуусгах. Тэгэж одоохон. Уучлаарай. Одоохон. Төрөн одоо бид нар ингээ ярьсан төлөөллийн зарчим хэдүүлээ ярьсан. За ингээд үндсэн хуулийг ерөөхдөө өөрчлөхгүй одоо байгаа тогтолцоог өөрчлөхгүй гэж зөвлөдөх зөв санал асуулга яваад Одоо арт өмний төлөөлөл бол 1570 үнээс асуусан дуусж байгаа. Ерөөхдөө эцсийн хариу гарч байгаа. Энэ дээр тогтолцоогоо өөрчлөе гэж арт өмнө шийдлээ гэж бодъё. Төлөөлөл 1500 үн тийм ээ. Сонгуулийн тогтолцоогоо өөрчлөё гэдэг санал өгчлөө гэж үзье. Ер нь бол тэлэх байх, тэмч хариу гарах байх, гарахыг ч өөрөөсөө хүлээж байгаа байх. А гэтэл энийг за арт өмнө ингэж хүсчлээ. Одоо нэг арт өмнийг төлөөлөх парламентаар сонгуулийн тухай хууль оруулж ирээд нэмэлт өөрчлөлтөө оруулж ирээд сонголын хуулиараа холимог системтэй болёо гэд ингэсэн чинь дор чандшвныг хилж байгаачлан нөгөө гишүүд хэрвээ зөвшөөрөхгүй болвол энэ нь гишүүн өөрөө үндсэн хуулиар хүлээсэн үүрэг өргөсөн дангараас нь нэгтсэн хэрэг болох уу хууль зүйн мангаар дараа юу би таны асуулт юусэн арт өмнө сонголын холимог тогтолцоотой болёо гэж санал өгч Тэрийн санал асуулганд орсон 1570 зөвлөдөх санал асуулга яриад байна уу? Ард нийтийн санал зөвлөдөх санал асуулга гэж. Зөвлөдөх санал бол тэрэн дээр чинь одоо нэг нийтийн засгийн асуудлыг тогтолцоогоор шийдэх яриад байгаа шүү дээ. А энэний дагуу сонгуулийн хуйлаа бариад орсон чинь дор шишүүн ханд гишүүний хэлж байгаачлан нөгөө гишүүд нь дэмжихгүй болвол энэ нь улсын хурлын гишүүн үндсэн хуйлаар хүлээсэн үүрэг болон өргөсөн дангараас нэгэн хэрэг болох уу гэж. Явахгүй шүү дээ. Манайх чинь манай үндсэн хуйлд бол зөвлөдөх санал асуулга гэдэг үг үүдэр багхгүй. Манай үндсэн хуульд ард нийтийн санал асуулга гэж байна. Ард нийтийн зөвлөдөх санал асуулгаар сонгуулийнхаа системийг өөрчлөегээд ороод ирүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр би үндсэн хуульд байгаа зүйлээ л ярьж байна л да. Ард нийтийн санал асуулгыг энэ тухайн хууль гэж батлсан. Үндсэн хуульд заасныг тагав. Энэ хуулийг бид хэрэглээгүй байна. А ер нь ард нийтийн санал асуулгыг бол бид нэг ганцхуудаа хэрэгэлсэн. Тусгаар ус байх асуудал дээр хэрэгэлсэн. А үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал дээр би ард нийтийн санал асуулга явуулах хэсгийг бол би хэлж мэдэхгүй байна. Хэрвээ улсын их хур шийдээд үндсэн хуулийн өөрчлөлтөд холбоотой асуудлаар бүх ард түмний санал асуулга явуул энэ бол эцсийн шийдвэр болно. Энийг одоо ард түмний төлөөллийн дээд байгууллагын төлөөлөгч ард түмний шийдсэн асуудлыг бол шууд сахин биелүүлэх ёстой. За зөвлөдөх санал асуулгын хувьд болвол за манад бол би одоо нэг удаа хэрэгжилчлээ. За яг хуульчилж, наривчилж сайн зохицуулаагүй. Ер нь бол дэлхийн нийтийн дэлхийн нийтийн ингээ загварыг хараад байхаар саний хэлж байгаа энэ ард нийтийн санал асуулгын заавал хэрэгжүүлэх хэлбэр тодорхой асуудлууд дээр кейсүүд дээр үүсээд явах тодорхой хэсэгчилж асуудаг ийм хэлбэр янз бүр байна. А мөн эндээс гарсан шийдвэрийг парламентийн гишүүн өөрөө заавал одоо хэрэгжүүлэх үүрэг хүлээлгдэг нэг онцлог байна. А үүрэг хүлээхгүй байх асуудалч байна. А манай зөвлөдөх асуулгын гарсан шийдвэрийг жишээлбэл ард түмний төлөөлөгч миний бий заавал сахин биелүүлэх ёстой гэсэн хууль багхгүй. Үндсэн хуулиар таныг таавал ард түмний асуулгын шийдвэрийг ард түмний төлөөлөгч мэдээж сэр үгээрээ тэр үндсэн хууль байна бусад юм. Би тэрийг заавал сахин биелүүлэх гэсэн тийм юу багхгүй. Та ард түмний элч мөн үү? Мөн. Үндсэн хуулиараа ард түмний сонголтоор гарч ирсэн. Тэ ард түмэн болон нийт улсын эрх одоо тэ эрх ашиг эрх хэмжлэн дээдл нэгэ байж байгаа шүү. Тэ улс орны эрх ашиг гэдэг бол энэ одоо сонгосон системийн төгс төгөлдөрж явах нь улс орны эрх ашиг байх. Энийг төлөө саналаа өгөөд элч төлөөлөгчийн хувь танд зөвлөд хилээд саналаа хилээд энэ хуулийг ингээч хийхэд та эсрэг байх нь би сайн хэлж штэ. Монгол улсын үндсэн хууль заасан бүх ард түмний нийтийн санал асуулгаар гарсан шийдвэрийг бол би шууд сахин биелүүлж зөвлөдөх зөвлөдөх санал асуулгаар гэдэг үг байхгүй учраас би үүрэггүй гэж таа. Зөвлөдөх санал асуулгаар юу гарч ирэхийг би мэдэхгүй зөвлөдөх санал асуулга Монгол улсын үндсэн хууль байхгүй учраас би
түүнд одоо захирагдах үүр хүлээхгүй. За тэгэхээр л одоо бодит байдал шүү дээ. Сайн зөвлөлт санаа. Одоо ингээд монголчууд нэг өнөөдөр нэг долоон гэдэг үсгөө нэг судалгаа байгаа юм аа. Судалгааны үг ихээр монголчууд биеиндээ итгэдэг юм байна. Танил талдаа итгэдэг цаашаа бол итгэдэггүй гэдэг. А тэгэхээр би юу хэлэх гээд байна гэдэг тэгэхээр одоо ингээд их хурл дотор суулж байгаа яг нэг канап байна байна. А тэгээд их хуулийн гишүүдтэй уулзлаа. Уулзлаа гэхэд энэ хүмүүс чинь мандат аваад ирсэн. Бас тойргоо ингээд тойрогт холбогдсон, муугаар хэлэх юм бол усалцсан, ийм системээр явцсан. Бүр лайвдад манай давас өрн гишүүд өдр бол ерөөсөө энэ болохгүй, энэ тогтолцоо болохгүй, тойргоосоо л амарх хэрэгтэй гэдэг хатуу итгэл үншилт хүмүүс маш олон байна. Ганцхан ардын нам биш, ардсан нам бас зөндөө байна. Зөндөө байна. Олон гэдэг нь олонхоороо тийм байгаа юм уу? Олонхоороо тийм байна. 39 хоноо пүрхүү үгүй гэдэгт би эргэлзэж байгаа шүү. Тэгэхээр одоо манай оюун гэрэл гооч гэдэг юм өөр хүмүүс хэлээр боломжтой шттэ дор чандаа үр цайхаа та нар одоо ингээ 6 сарын 27-нд үнцэн үеийн цэцтэй тийм сайхан ялалт байгуулчаад одоо энийг л хийчээч гэд болноо болно. Хийж болно шттэ. Үр дүн гэдэг чинь хамгийн чухал шүү дээ. Үр дүн гарахгүй бол одоо энэ оюун гэрэлчгийг дагаад явж байгаа олон эмгтээчүүд чинь яах юм бэ? Эмгтээчүүд өөрөө профессионал илүүд байхгүй бол орохгүй. Манай дээр байгаа олон мэрэгчтэн залуучууд орж ирэхгүй. Дандаа мөнгөтэй нь орж ирнэ. Дандаа мөнгөтэй нь орж ирнэ. Яг энд ганцхан асуулт. Үр дүн гарах гэд явъя гэхэд чинь энэ тэл чинь ингээ боломжтой шүү. Тэгээд онл яриад байх хаа одоо болио. Бодтой ажил ажил ярддаг багс. Тэгвэл бол надад асуулт чинь зөв шүү. Онлоос гар. Би одоо ингээ онлоос нь бодсон даваад байдаг. Их хурлын гишүүдийг авчирж байгаад ингээ урдаа суулгаж байгаа. Та ус урныхаа төлөө явах уу? Та энэ дээр конвертч чадахгүй асуух хасаа гэж үсэж байгаа. Бүр эрэгддэг гэсэн. Харин тийм. Ийм байдлаар ингээд шахаж авах гол хугацаа байна уу? Байхгүй байна уу? А үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хууланд гар хүрдэггүй. Энэ бол өстой хурж болохгүй юм гэсэн биш шүү дээ. Хүүхдийн зулаас шиг юм биш шүү шүү. Уучлаарай. Өнөөдөр энэ ардын нам гэдэг чинь ард түмнээ сонгогдсон ардсан нам ч байна уу? Ард түмнээ сонгогдсон. А тэгээд за за бид нар хулгайч чинь бид нар дараагийн удаа гарч ирээд хийчнэ гэх юм бол энэ тогтолцоогоор та гарч ирэхгүй. Арцнаа мэдгүй. Дахиад нэг нам гарч ирсэн. Наад битий санаа зов. Нэг бас нэг ийм асуулт гарч ирээд. Тэгээд мөнхийн нөгөө 30 жилийн дараа ингээ бүгдээрээ нөгөө зөрг агсны яриаг ингээ сонсдог шиг. Тэмээтэй 30 жилийн дараа эдгэр зүг юм ярьж ирсэн юм да. Тэхэд л өөрчлөлтгүй байсан да. Гэгмээргүй байхгүй. Хөгжмөр байгаа юм уу? Хөгжмөргүй байгаа юм уу? Тэгээ би биэндээ ингээд чагт тавиал аа би чамайг хардаад байна. Чи ерөөсөө хитрхий цайлган байна. Чи манд хаалга нээж өгөөд ингээд эсвэл анхын болохоор ардын намаар хийлэхгүй гэдэг. Гоочлаар одоо ингээд ус орны төлөө ингээд ардын нам дотор ч бас нэг юм прогрессив үзэлтэй энэ залуучууд бас хийгээд хайчаад болтчихнаа. Тэгэхгүй ингээд ман гэдгээр нь муухан хараал, ан гэдгээр нь муухан хараал хүн дээр л ингэх юм бол эн чин бол ингээд энэ хүмүүс яагаад нэгтээд усын хөгжлийн төлөө явж болтгоо. За тэгвэл энд ингэж байна. За юмсан дээр ингээд яриад нь штэ. Энэ сайн зүйл. Ажил хийхин төлөө ингээд яваад нь штэ. Сайн зүйл авчрыг гэж байна. За эрх хөрөгчд бол одоо тойрогтой хайртай байна гэж байна. За улс төрчд судлаач болон улс төрчдөөс би яг тодорхой зүрхснээ асууя. Үнэхээр нөгөө талд яг эсрэг хардлага байна. Одоо эрх хөрөгчд бол тойрог дээрээ яаж ч усалсан бай гэсэн нэр нүрн хэцүү болсон. Судлаануудаар бас харагдаж байгаа те хэцүү болсон. Одоо эднэрт ямар арга байгаа бэ гэвэл хардлага штэ бас нэг талтлын байр сууриуд гэж юм хардлаа. Ямар арга үлдсэн бэ гэхээр одоо нүүрээрээ тойрогтой очиод бүр 1000 усалсан бүр үерэлтэл усалсан газар очисон ч тоогдохгүй учраас намын жагсаалт гэдэг юмд багтаж намын гишүүд болон бусад дэмжигч тэрэ нөөгдөж орох зайлшгүй шаардлага улс төрийн үд бий болсон байж болох уу гэж хоёроос би асуу. Би одоо тэгсэн ингэсэн гэж нотлохгүй байгаад шүү. Үнэхээр тойрогтой яваад очих нэр нүргүй болсон учраас жагсаалтанд оръё. Тим учраас жагсаалтыг хийгээд өгчгөө. За би шууд хариулъя даа. Өөрөөр бодлоо. Ер нь бол юм. Түүхэндээ байгаа үгээрээ бол Монгол ардын нам жишээлбэл судалгааны 20-аас 30% байдаг гэсэн нь одоо 10-аас дээш орсон л яаж байгаа шүү. Тэгэхээр нэг нүг бод. Манай намын эрдэнэч бас унсан ба. Ер нь өөрлөл парламент судалт улс төрийн намуудын төрөнд маш унсан, доош унсан шалан дээр. Том зургаараа энэ үл их буруу юм. Өөрөөр хэлбэл парламентийн засаглалд итгэх иргэдийн итгэл энийг дагаад алга болт. Энийг ингээд 76 хулгайч ингээд нэг юм нүүрчд авилгалчд байснас те нэг одоо нэг мондог ухаантай алтан толгойд мөнгөн цааш дүүн гарч ирээд биднийг аваад үл дээр ч юм уу гэдэг бодроч гоо энэ аюул. Тэр улс төрийн намуудын нэр хүндийг босгохын тулд улс төрийн намын тухай хуулийг бол шинжлэх ёстой. Улс төрийн намын санхүүжилтийг өөрчлөх ёстой. Энэ улс төрийн намууд гишүүнчлэлээрээ уралддгийг боловлуулах ёстой. Улс төрийн намууд том байшин барьж уралддаг байшингаар янз бүрээр төрөлж амьдрдаг энэ стилийг өөрчлөх ёстой гэдэг юм. Нэг юм асуудал байгаа. А энд бол үндсэн хууль нэг халтай юм. 19-р үндсүүлийн нэмэлтээр чи бас улс төрийн намууд чинь бодлогын нам байх,
санхүүжилт нийлтүүд ад байх ерөнхий зарчмуудын суулгац юм. Харамсалтай нь улс төрийн намыг өөрчилж чадахгүй байгаа юм. Тэгэхээр энэ улс төрийн намын тухай хууль дээр нэн даруй ноцтолдох юм бол энэ бол бодиттой үр дүн гарах цаг хугацаа нэвчсэн. Тэгээ 57 коноп шаардахгүй байхгүй юу? Тэгээ ийм асуудал байгаа юм а. Энийг хэлье. А хэрвээ энэ янзаараа яваад байвал сүүлдээ сонгуулийн үр дүн хөлөөнч өрдөхгүй болно. Өрсөлдсөн намууд нь ч тэр а иргэдэнч тэр. Оо Монгол Ардын нам одоо ингээд 30 хүн тагсан шиг дахиад суудлаа авдаг энэ үед энэ сонгууль ерөөсөө ловер боллоо гэдэг. Энэ нь өөрөө цаагаараа үндсэн хуулийн дархлаа, парламентийн дархлаа, ардчлалын дархлаа алга болох эрсдэл байгаа маа гэж харж байгаа маа. Тэмчээс аль аль талдаа үүдтэй парламент судалтаа одоо суудлыг улс төрийн намууд бол бас жоохон хариуцлагатай хандах хэрэгтэй. Тэгэр да тодорхой хэлж одоо юм ихэр энэ улс төр судалдаг улс төрч үүний үед хэлээч одоо судалгаа нь ингээд 10% доош орсон байгаа энэ үед үнэхээр одоо байгаа эрх баригчд хоёр дахин сонгогдсон анх удаа сонгогдсон ч байна уу нийтлэрийн нэр хүндээ алдсан байхад тойрог хайрлах уу за би хэлэх үү за ерөнхийдөө бол яг тойрог дээр буцаж очих нэр нүргүй болсон зөндөө байгаа за одоо яг энэ 76 дотроос одоо нүүрсний хулгайн булгаан энэ төр гэдгээ нэр мөр нь гарч байгаа хүн гэхэд бараг 24 болчиход байгаа юм шүү за тэр хүмүүс ч юм уу буцаж очих ямар ч нүр байхгүй жидүүчд буцаж очих нүр байхгүй хөгжлийн банктай холбоотой хүмүүс буцаж очих нүр байхгүй өөрөөр хэлбэл Улсан ч гэсэн нөгөө тойрог дээр буцаж очих гэхээр угаасаа унчих гээд байгаа учраас угаасаа холимог тогтолцоо юм уу профессионалыг угаасаа хүсэж байгаа. За тийм учраас тэрийг үндсэн хуульд огт гар өрөхгүйгээр яг энэ хүсэж байгаа дээр нь сонгуулийн хуульд оруулж өгч болно. Одоо тийх алтан боломж бол байна. Тэгэхээр зэрэг би дайландуулж үндсэн хуульд хүрэх гээд байгаагийн эднэрийн хамгийн одоо миний хардаад байгаа хамгийн одоо эднэрийн эцсийн хүсэл юу вэ гэхээр одоо нүүрсэнтэй ханахгүй илүү юм хулгайлах гээд Тэнд ч юм шүү дээ. Ой, ус одоо ан амтэн энтриг төрийн өмч биш болгосон яваад байгаа хгүй энэ төсөл дээр. За тэгснээ одоо зөндөө болсон те нутаг дэвсгэрийн одоо нэг ч энтрүүдийг байхгүй болгоцсон энтэр газар мадрыг айгүй хэзэнгүү болгоцсон. Тим яваад байгаа. За өөрөөр би илүү хулгай хийх хүсэл. За илүү хулгай. Илүү хулгай хийх хүсэж. За үнэхээр тэгээ нэг юм ойлгосон байх үстэй. Энэ төсөл бол ерөөсөө ямар ч ажил албан ёсоор Явагүй гэдэг одоо энд оролцсон дөрвөн төлөөлөл бол маш тодорхой ойлж байгаа. Та бол энэ итгээд байгаа юм байна. Би бол ийм гинэ юм. Би танд нэг юм хамгаалж байна. Би танд гинэн байна гэж бодоод байна. Хэрэв энх баяр гэдэг хүний төслийг хэрэв оюун эрдэнэ нам аваачсан. Намрын энх баяр гэдэг хүний төслийг хэрэв засгийн газар оюун эрдэнэ дээр гарч ирээд тавихын бол би тантай талба дээр нэгтийа. Өөрийнхөө хүн намын залуустай. Чи оюун эрдэг огцруулна гэж байгаа юм. Гөө гөө. Оюун эрдэг огцруулах хүн л Яг энэ засууч чадна өөрөө байхгүй. Та биш өөрөө өргөн байх. Та хитэрхийн хуу хөндлөө ингээ хандаад багш. Үгүй ээ хоёр дэх зүйл. Наачи хөвчл. Тэгээ тогтолцооны асуудал ярьж штэ. Одоо би нэг зүйл хэлчмээр байна. Өөрөө. Хөлчөө. Одоо ингээ зөв зөв. Улс төрийн намын тухайг өөрчлөлмөр санхүүжилтийг ил тод болмоор. За тэгээ дээрэсэн үндсэн үйлс. Сонголын тухайг тэмээтэй. Тиймэр. А гэхдээ нэг зүйл багхгүй. Яагаад эдгэр чи хийгдэхгүй байгаа. Төсөл нь өдөн жил болмол бэлэн болсон штэ. Яагаад зүрхгүй байгаа. Та нар бодлоо та. Яагаад вэ гэж тэгэхлээр сонирхол байна уу? Нэг хийгдэх үү? Хоёр. Бид нар дандаа болно гэж яриад байгаа байхгүй юу? Тэгтээ тэр чинь дефакто энэ чинь конопч их хурлын гишүүд чинь тэнд 76 он чинь конопт шүү дээ. А гэтэл яагаад бид нар тогтолцоогоо өөрчлөх ёстой юм бэ гэдэг? Хэрвээ бид нар тогтолцооны өөрчлөлтийг хийчих юм бол хатуу гишүүмжлэл чинь шаардлагагүй болчихно. Хатуу гишүүмжлэл сонгуулийн тогтолцоо гэж тодтогч ярихгүй. Би сонгуулийн тогтолцоо гэдэг үгэнд аягүй дургуй болоод байгаа шүү сөүлэг. Харин сонгуулийн тогтолцоо өөрчлөх хоёр боломж байна гэдэг. Ажлын хүн аргаа олно гэдэг шиг аргаа олоход явж байгаа дүгүй өгөөгээд хардаад бүгдийг нь хараар болох юм бол эн чинь болохгүй шүү. За тэгэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт явсны дараа бол эн чинь ингээд хөдлөнөө. Хөдлөн шүү. А тэгээ би нэг зүйл дээр санал нэг байгаа. Тухайлбал ингээд парламентийн одоо тоо 76 байхад 20 сайдтай байж болохгүй. Магадгүй ингээд нөгөө цууны байж болохгүй гинэ. Цууны үндсэн хуулийн цэцээр доошонд та өөр юм хийсэн штэ гэдэг юм хэлдэг байхгүй үр цайхтай. Үгүй штэ. Бид нар бол парламентын гишүүдийн тоог нэмэх замаар давхар дээлийн асуудлыг хөндөж болно гэдэг асуудал ярьсан байдیں۔ За гишүүнэ би реклама үүлээ. Тэгэд эргээд хөдөллөө яг одоо таны сэдвэр орж ирнэ. Одоо эргээд уулзахтай үзэгчтэй гишүүдийн тоо нэмэх зайлшгүй шаардлага байгаа юу үгүй юу гэдэг сэдвэр эргээд хөдөллөө уулзцолно. Түр Баяр та. Эргээд автоморол үзэгчтэй бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хоёр зүйлээр ярилцсаж байгаа. Сонгуулийн холимог системийг үндсэн хуулиндаа хийх, эсвэл сонгуулийн хуулиар явуулах тухай. А одоо мөн их хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлэх шаардлагатай эсэх тухай ярьж байгаа. Одоо бидний их хурлын гишүүдийн тоог нэмэх шаардлагатай юу үгүй юу гэдэг тухай
яриа ингээд эхэлж байгаа. Тэгээ би хамгийн түрүүнд оюун гэрэл гишүүний хүн болгон дээр асуултууд олон байгаа учраас өөрөөс нь эхлээд би яриулъя гэж бодож байгаа. Та бол эсрэг байгаа байр суурь. Би танаас яагаад гэж асууж байгаа. За гишүүдийн тоог яагаад нэмж болохгүй үнэлэлээ. За санхүү үнэлэлтэй. За. Тэгээ нэгдүгээрт бол төрийн зардал шал ашиггүй дэмий нэмэгдэнэ. 76 одоо хүний зардал бол маш өндөр байгаа. А 76 хүний одоо хэрвээ одоо төсвийн мөнгийг хор уршигтайгаар зарцуулах юм бол тэдний учруулж байгаа хор уршиг маш их байгаа. Тийм учраас бид нар бол ер нь төсвийн сахилга баттай бай. Илүү зардал нэмж гаргахгүй бай. Байгаа зардлын хэрээр хүнслэх хэрээр хүлээж ий гэвэл бид нар дээрээс эхлэх төсөө өмнөх ёстой. Тийм учраас 76 хүнийг одоо нэмэгдүүлсэн тий аливаа нэгэн төсвийн зардлыг бол бид нар дэмжихгүй гэсэн байр суурьтай байна. Манай иргэдийн хурцааны нам энэ тал дээр байр сууриа хэд хэдэн удаа илэрхийлсэн. Бид нар бол төр баг байх ёстой, татвар баг байх ёстой, иргэд дээр ирж байгаа дарамт баг байх ёстой гэж үзэж байгаа. Тийм учраас аливаа нэгэн тийм нэмэлт одоо улсын хурлын нэг гишүүнийг дагаад эн чинь 5-6 оронтой нэмэгдээдэг байхгүй юу? Тэгэхээр нэг гишүүнийг дагсан зөвхөн төсвийн зардлын давхардал нь дахиад 5 дахин нэмэгдэх учраас энэ нэг гишүүн тутамд гарах төсвийн зардал маш их өндөр болно. Тийм учраас бид нар байгаа төсвөө цөөрүүлэх хэрэгтэй. Хэрвээ цайд нарын тоо олдоод байгаа бол цайд нараа цөөрүүлэх хэрэгтэй. 76 дотор 20 сайд ихтэй байгаа бол 10 сайд л болголоо тий. 10 сайд та засгийн газар бэйс штэ манад их сайхны засгийн газар гэд. Тэгэхээр зэр ер нь бол юмыг яаж үр ашигтай цөөхөн үний ур чадвараар зөв зохион байгуулахыг гэдэг тал асуудал байгаа болохоос биш. Цөөдөд байгаа юм ерөөсө байхгүй. Тий. За ягаад цөөдөд байгаа тухай ерөөдөө бол та хамгийн ихний асуулт бол хоёр дахь асуултанд дээр ярьсан. За гишүүдийн тоог нэмэх бодтой үндслэлээ бол ерөөдөө тайлбарласан. За дахиад одоо маш товчхон оюун гэрэл гишүүний хэлсэн дээр. За тэгэхээр оюун гэрэл гишүүний хэлсэн дээр би нэг зүйлийг хэлж чанаа. Төсөв талаас нь харж ашиг байна зөв. Хамсыг байна. А тэгтээ төсвийн тооцоогоо хийж утсан уу гэдэг. Төсвийн тооцоо нь яаж гардаг вэ гэдэг тэгэхээр нэг улсын хурлын гишүүн нэг туслахтай, нэг зөвлөгтэй, хоёр бие төлөөлөгчтэй байдгийг. А тэгээд их хурлын гишүүнийхээ цалинтай нийлүүлээд тэгээ 12 сараар үржүүлээд 76 гишүүнээр үржүүлэхлээр 10 тэрбум төгрөг гарт юм аа. 10 тэрбум шүү. Тэгэхээр нөгөө улсын хурлын гишүүн бол одоо айхтар тансаг амьдралтай асар их мөнгө одоо зарцуулдаг гэдэг тийм бол байхгүй. Би улсын хурлын гишүүн болоод энийг баталгаажуулж байгаа. Нэг. За тэгэхээр 10 орчим тэрбум төгрөгийн асуудал байна. Хэрвээ 76-аа нэмээ 76-152 болох юм бол улсын төсөв дээр ирэх дарамт нь болохоор яг бодтоо төсөв дээр суух мөнгө нь болохоор 10 тэрбум. За одоо энийг би харьцуулах гэж байгаа. Хөгжлийн банкны хулгай 2 их найт. Нүүрсний хулгай 40 их найт. Хэн хяналт тавих ёстой вэ? Иргэдэд төлөөлөөд парламент нь тавих ёстой биз дээ. Парламент нь хяналтаа тавьж чадаагүйгээс одоо ийм хэмжээний хулгай гарсан байна. А гэтэл яагаад энэ хулгай чинь гарсан байна гэдэг ихлээр хуульцсан байна. Төрөө манай өнөр өөр хэлж чинь үнэн шүү дээ. Хууль хаа нэгддэг юм бэ гэхээр харагдах байдлаараа 39 болчихсон. 39 конопор хууль хийгддэг юм аа гэдэг. Үгүй шүү дээ. 39 биш. Хууль чинь яг мэрэгжлийн байнгын хорон дээр хийгддэг. Зарчмын зөрүүтэй санал тэнд хураагддаг. Түүнээс чуулган дээр хураагддаггүй шүү дээ. А чуулган биш. Байнгын хорон дээр хийгддэг юм бол байнгын хороо чинь ихэвчлэн 11-ээр бүрддэг шүү. 11-ээр эрс бүрддэг ихэвчлэн 6 хүн л тэнд сууж идэв. Бодит байдал нь. Тэгэхээр үүгээр ивэлж гинэ гэдэг ихлээр манаа нөгөө давжаа барил парламентын асуудал нь гарч байгаа хуулийн чанар муутай гэдэг нь ийм учиртай 6 хүн шидэдэж штт. Хоёрдоорт би улсын хурлын гишүүн эдийн засгч юм баггүй. Тэгэхэд би 3 байнгын хооронд байдаг. Мэдгүй салбар дээр очиод судлаа суддаг баггүй. За дараагийн үндэслэл. Өнөөдөр нөгөө парламент шинэ үндсэн хуулиараа парламентын хяналт тавьдаг болсон. Тэр нөгөө цөөнхөсөө заавал орох ёстой гэдэг. За тэгээ цөөнхөн дор хаяж 30% байх ёстой гэж байгаа. Тэгэхээр нөгөө хяналтын хороо гэхэлэр өнөөдөр нүүрсний хян шалгах хороо та нар бүгдээрээ мэдж байгаа. Энэ одоо хөгжлийн банкны хян шалгах хороо дээр нь нэмгээд гуруулаа. Дөрөвдөх байх боломж байхгүй. Яагаад вэ гэсэн чинь цөөхөн хэтэрхий цөөх. За тэгээд эндээс чинь болоод хяналтаа тавьж чадахгүй болдог. Хуулийн чанар муутай гардаг. За дээрэс нь нөгөө хулгаанууд нь ингээд хуульдаж гараад хариуцлага тооцдоггүй байдлаас чинь болоод өнөөдөр энэ давжаа парламентс чинь болоод асуудал үүсэт байгаа юм аа. Тэгэхээр ингээ харагдах байдлаараа 76 эрх мэдэлтэй нөхдүүд гэж харагдаад байдаг. Гэтэл бодит байдал дээр хяналтаа тавьж чаддгүйс болоод тэрнээс илүү их мөнгө бид нар алдаад яваад байна. Хяналтаа тавьж чадахгүй байна. Энэ бол үндсэн үеийн буруу. Давжаа парламент гэж та үзэж байгаа юм. Ийм болохоор тоог өсөх хэрэгтэй юм аа гэж байгаа. За тоон дээр би нэг ганцхан тоо хэлчихье. Тэгэл туслаа.
Тэр нь юу байна гэдэг ихлээр үгүй эн чинь Монгол чинь 3.5 сая хүнтэй байж ийж 76 ангалтай шүтээ гэдэг юм яриад байт. Уучлаарай яг ижил төстэй хөгжиж байгаа хөгжсөн парламентын засагтай орнууд байна. Гүрж, Норвег, Словак, Финланд байна. Бүгдээрээ 120-аас 170 парламентын гишүүдтэй. Арцсан орнуулчуудтэй тийм ч. Тэнд чинь залуучууд нь байдаг, эрчлүүд нь байдаг, хөгжлийн бэрхшээлтэй эрдэнэ. Хүн ам нь 7-8 саяас дээш. Хүн ам нь болохоор 3-аас 5 сая ихгүй. 5.5 сая ийм хүмүүс ихгүй. Ийм усуд ижил төстэй. Олон байж болно л да. Тэгэхээр бид нар нөгөө асуудал нь математикт ингээд их олонлог гэж байдаг. Тооныхан бол мэддэг. Хэрвээ олонлог дотор 120-аас дээш байх юм бол тэнд хувилдаа гарах магадлал байхгүй гэдэг. 120-аас дотогшо байх тусмаа та хэвээр ингээд бие биенээ таньдаг хувилдах гэдэг нь шүү дээ. Тэнд чинь хулхаа өсдөг байхгүй. Тэгэхээр энэ шинжилгээ ухааны үндэслэлтэй юм аа. Тэгээд маш олон судлаачдын куб язгуурын аргаар бол өнөөдөр хүн амаасаа хамаарах юм бол куб язгуурын аргаар хамгийн багадаа 150-аас 155 байна гэдэг тооны судлаачд гаргачихад байна. Тэгэхээр дорчонд ярьж байгаа биш юм аа. Тэг ийм нөгөө судалгааны үр дүнгууд байна. Тэг бид нар ямар нэгэн ингээд хүнд таалагдах биш, арт өмнө таалагдах биш, харин парламентын засаглалаа бэхжүүлэхийн тулд судалгаан дээр үндэссэн энд одоо өргөтгсөн байдлаа хийж явахгүй юм бол нэг нам засагладаг цаашаа нэг хүний дарангуул руу орчих юм эрсдэл байгаа байхгүй. Тэгэд бас өнөр хоёр хэл чинь парламентын засаглал чинь намууд орж парламентаа бий болгодог. Ерөнхий сайдын засаглал болохоос биш, нэг хүний засаглал биш байхгүй. Ясан наамд бодлого хэрэгжүүлдэг чадахгүй бол дараагийн дүнгээ тавиулаад явдаг. Тэгэхээр энэний чинь дагаад нөгөө улс төрийн шин намууд орж ирнэ. Прогрессийн намууд орж ирэх хэвээр. Орж ирээд бодлого танилцуулаад өөр өнгөд орж ирэхлээр иргэд чинь нөгөө талбай дээр жагсаж тэ эсэргүүцлээ илэрхийлэхээс илүү тэр энерги чинь парламент руу ордог. Ингээд эмц хэцгүү байдал чинь үгүй болдог. Эсэргээр олон ингээд өнгөт чинь орж ирж байгаад олон төлөөлөлт чинь парламент дээр өөртөө харж иж тэндээс тэнцвэртэй зөв ингээд шийдвэр гардаг байх нэ. Энэ бол олон улсын жишг нь байна, судалгаа нас байна. Энийг л дагах гэсэн ийм л байр суурьтай. Үндсэн үйл дээр тий, үндсэн үйл дээр нас дотор 92 оны үндсэн үйл дээр бол нэг хууль батлах процессыг дийлэнх болгохоор нь авч үзсэн байт. Гишүүдийн дийлэнх болгохоор 57 гишүүнээр 57 гишүүний эрдэстэй 51-ээр үүдэг байсан. Тий, 51 үлээ тий. Тий, ингээд дийлэнх болгохоор явдаг байсан. Сүүлд 2000 оны өөрчлөлтөөр эрдэнэ болгох болгоод сүүлд 2019 оны өөрчлөлтөөр арай жоохон буцаад 92 оных руу дөхүүлээд эцсэлэн батлагтаа олгохоор хэл. Угсаал 39-ээр л байгаа шүү дээ. Гэдэг юм дөхүүлсэн юм байналаа, байналаа гэж. Тэгэхээр энэ дээр одоо жишээлбэл би яг хуульчтаас асуух гэж байгаа байхгүй. Сайн давжа парламент байна аа. Хорондоо хувилдаг байна аа. Гишүүдийн тоо цөөхөн байгаа учраас ингэж байна гэж тийм. Гэтэл сая бид нар олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хууль засгийн газар өргөн мэдүүлээд ингээд шууд ингээд батлууд ингээд явсан нь өөрөө жишээлбэл засгийн газрын гишүүд их хурлын гишүүдээс бүрдснээс болоод бүрдүүлжээж энэ дурын хуулаа батлуулах боломж бүрдсэн гэдэг нь өөрөө өөрсдийнхөө намын гишүүдийг заавал засгийн газартаа оруулжээж өөрсдөө дураар ажиллах боломж үрдэж штэ нэг зорилготой нэг үзэл өрнөлтөй намынхаа мөмөртлөө заавал өөрсдөө сайд бүрийн сайдын судал зохиож өгчээж хүртэл оруулаад ингэж лоббидж явж гин гэдэг маань 76 гэдэг та хүчтэй байгаа учраас тэрийг хүчтэй ажиллаж байгаа учраас тэрийг давхахын тулд сайдын судал хүртэл цохоогод байгаа хэрэг биш юм уу? Үнэхээр 76 гэдэг тоо давжа парламент үнэхээр баг байгаа таны хуульч. 92 оны ардсан үндсүүдийг баталж явах үе сонгуулийн нас иргэдийн тоо чинь 2 дэх өссөн байхгүй. Дээрэс нь яг парламентын гишүүний ингээд за 150 болгоод бийтлөөс туслах гээд нэг бодгорыг 500 нэлсэл байхгүй юу? Гэтэл зүгээр нэг төрөөмшд компани ард түмэд мэддгүй. Тэр мэдүүлдэлгүйч юм шиг байна. Тэг зүгээр төрөмсгөн 5000 орчим хүнтэй байгаа шүү дээ ажилтнад. Тэр улсын хурлын гишүүн бол машин ундгу тийм үү янз бүрийн тийм эрх тарах юм байхгүй. Гэтэл зүгээр жижиг улсын үйлдвэрийн газрын даргал машин унцан тавьчих байгаа шүү дээ. Нэг агентлагын даргал машин унцан тавьчих байгаа шүү дээ. Тэр нөө тэрийг би багсаг гэдэг байхгүй. Өөрөөр тэр бол улсын үйлдвэрийн газар ашигтай ажил хэрэггүй. Тэрийг байхгүй болохоор тэр төсөвч юм байхгүй бол тэр хүмүүсийн чинь авдаг цайлаа юу их хурлын гишүүн өндөр цайлаа авч идэг. За дээрэс нь олон агентлаг өнөөдөр Монголоос том эдийн засгтай, Монголоос олон хүн амтай улс 9 амтай үр ашигтай ажиллаад болол. А энэ бол ухаалаг төр, энэ бол цомхон төрчин баг. А энд нөгөө жинхэнэ мэрэгжлийн хүмүүс ажиллаж байгаа. А парламент гэдэг бол би хэлээд байна. Энэ бол төрөхөөс илүү ард түмний төлөөллийн институт зах. Ард түмэн чинь нэг талаас хараат шүүх, а нөгөө талаас парламент гэж хоёр мороо дамжуулж л юу? Тэр засгийн газар, тэр яам агентлаг, тэр цагдаа, тэр татвар, тэр мэрэгжлийн хяналт гэж өгнө хямдаг учиртай. Тэгэхээр бид нэг ойлголтой зүг болохгүй бол
Эндээс бол нөгөө буруу ойлголт эхлээд байгаа хаа. Тэгээ парламентын гишүүний хүртэл зөв ойлгох хэрэгтэй. Хоёр дахь парламентын гишүүн болсон хүмүүс ч гэсэн өөрийгөө дарга гэж ойлгодог. Сайдтай энэ зэрэгцгээд идэг. Эрх мэдэл булаалцах гэдэг. Тэгээд бараг засаг дарга хийж байгаа их хурлын гишүүн болж орох үн чи юу вэ? Гачи өрөөнд суучлаа. Би бараг юунд хүрээд ирвэ гэдээ доороо ингээд бараг нэг ван баяжтай байсан чи тийм болตก. Тэгэхээр ийм ойлголтын зөрүү байгаад байгаа юм аа. А энийг улам би том болгоод парламентын гишүүн болоод ингээд тийм нэг хүнтэй бүр их юмч байхгүй а нэг нэгээр бол парламентын шүү дэлхийд тийм нөлөө байдаг. А хамтаараа суугаад шийдвэр гаргахаар тэнд жинхэнэ ард түмний хүч, тэнд жинхэнэ үндсүүлэлийн хүч, парламентын хүч гардаг юм а. Тэгэхээр энэ зарчим руугаа Монгол улс би шилжих болцоо гэж шаардлага. Ялангуяа энэ хоёр том гүрнээд байгаа Монгол улсын хувьд бол энэ ард түмний төлөөллийн институт нь бол ийм жижигхэн байж болохгүй, илүү том болох хэвээр. А тэгээд гудамжны улс төр хийдэг шин парламентын танхимд улс төрөө хийдэг халддаг асуудлаа шийддэг, бодлого нь уралддаг багста. Харин нийлээд одоо өнөөдөр сонсгол хийж байгаа шиг засгийн газрын юу одоо нэг Монгол хүний үгээр хэлэх юм турших нь бол гэж засгийн газрыг хямдаг багста, сайдыг авчирч асуудаг багста, тийм үү? Шахаж чаддаг багста, болохгүй бол тедэртэй ерөнхий сайдтай хариуцлага ирч чаддаг багста. Ингийн бол үнэхээр энэ парламентын талаарх, улсын хурлын талаарх эргэжтэй ойлголт төрөх юм зүг болох юм байна. Тэр учраас би бол тоог нэмэгдлийг бол энэ талаас нь харж ойлгодог гэдэг л хэсэг байна. Бид дөршинцэн нэг шинэс шууд асуу гэж бодод байгаа. Та бол нэг хөвөлдөд байна гэж штэ. Энэ парламентын гишүүн цогөлөө учраас хоорондоо хөвөлдөд байна. Үр төрөндөө ороод байна гэж. Сая манай давхар нийлээ дээлээ буцаагаад өмөрдөг 19 оны өөрчлөлтөд чинь буцаага болиулаад ингээд хийдэг ажлыг та оройлоод явсан та өөр штэ. Ингээд хөвөлдөд болоод исэн бол тэр давхар дээлийг дахин өмрүүлэхийн төлөө хүчин чармайлт гарах ямар шаардлага вэ? Өгүүлтэ оройлоод явсан биш бол одоо энэ дээр би яг тодорхой тайлбар өгчмөр байгаа. Үндсэн хуулийн цэцтэр асуудал явсан байдаг. Ардсан намын хоёр гишүүн бас тавьсан байдаг. Тэр тавьсан асуудал нь давхар дээлийн асуудал байдаг. Үр цаах уулж битэр бол тэр дундуур нь орсон байдаг шүү. Дундуур нь ороод хэрвээ та нар давхар дээлийн асуудлыг ярих гэж бол гишүүдийн тоотой уялдуулах хэрэгтэй. Гишүүдийн тоо цэцэд ямар юм аа те? Гишүүдийн тоогоо өсөх байдлаар явахгүй бол анхны 2019 оны тэр зохицуулалт чинь та нар 76 их хурлын гишүүнтэй бол дөрвөл засгийн газарт байна гэдэг тоохгүй. Хэрвээ та нар дөрвийг өсгөх заяа бол 76-аа өсөх ёстой гэдэг ийм л байдлаар бид нар орж бүтэн өдөржингөө хэрвээ та нар тэр нэг тэмдэглэлийг нь авч ил болгож чаддаг бол ердөө л энүүгээр явсан. Үр дүнд нь бол за тэгвэл цэцээс бол уг нь сайн шийдвэр гарчээ. Энэ холимог тогтолцоог оруулах нь зүйтэй юм байна аа. Парламентод нэг хоёрдогт нь иргэдийнхээ төлөөлөх чадхыг нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл гишүүдийн тоог өсөх хэрэгтэй байна. Энэ дээрээ үндслээ та нар давхар дээлийн асуудлыг шийдэд явах нь зүйтэй юм байна гэдэг ийм шийдвэр цэцээс гараад тэгээд би ингээд иргэд рүү мэдээлэл хийгээд за сайн шийдвэр гарлаа шүү гэсэн чинь парламентоор ирэнгүүтээ давхар дээлийн нь углаад нөгөөтэйг нь хайцсан байхгүй. А тэгээд хүмүүс гайхаад байдیں۔ Гэхдээ дорч хаан гишүүн та өөрөө цэцэд үр цайх хуульч тааяр өгчөөд яг л өөрөө эсрэг коноптчдын гав ганцаараа би эсрэг коноптод манай арсан намагч бүгдээрээ коноптод тэгээ нөгөө нэг гамбат эдэр талынх нь болохоор эдэр нөгөө бүлгээрээ наймалцлаа гэдэг чинь тийм учиртай байхгүй. Тэгэхээр нөгөө зарим дорч хаан гишүүн та одоо ингэ хөлөгтүүлчлаа эдэрэд энэ оролцлого байхгүй. Зарчмынхаа талд хатуу байсан шүүмжлэл бол хүлээж авч болно болно. А гэхдээ энийг бол зорилго нь бол нөгөө ардын нам давхар дээл өмсүүлэхийн төлөө биш байхгүй. А харин үр дүнд нь улсын хурлын 54-р тогтоол гэдэг юм чинь гаргаж авсан юм аа. За одоо нөхдүүдээ би буцаа цэцрүү явлаа шүү. Наадах чинь буруу шийдвэр байна. За тэгвэл яах вэ нөгөө тэгвэл улсын хурлын шийдвэрөө өгөө гэд. Тэгээ 54-р тогтоолоор энэ тогтолцооны өөрчлөлт гишүүдийн тоог нэмэх асуудлыг ондоо багтаагаад шийдъя гэд. Ингээд бид нэр асуудлаа явсан байхгүй юу та. За тэгэхээр одоо байна шүү дээ. Зөө. Тогтолцоо гэж хоосон ярьсаар байгаад энэ сонгуулийн тогтолцоог өнөөдрийн хүртэл өөрчилж чадаагүй шүү дээ. Оюун гэрэлэгчээ таны үүдчилсэн чадаагүй шүү. Манай үед яг тэр 16 он чадаагүй, өмнө нь ч бас чадаагүй, одоо бас би эргэлзэж байгаа шүү. Зүгөө зү. Дорч хандаа та нар одоо ингээд 6 сарын 27 цэцэр шийдтсэн юм чи одоо энэ үгээр явуулчихлаа гэд. Үнэхээр явуулж болдог бол би асуудал алга. Харин тэгээ чи 39 коноп байхгүй байгаа үсттэй. Гүүгүү харин тэгэхээр байхгүй байгаа учраас чи яаж гоё юм болоод яа. Инх хоёр гишүүнээс асуулт асуу. Гүүгүү наач бодит байдлаар байгаараа. За ямар ч байсан арчилсан намын хоёр гишүүн хүн намын дараг бол дундуур нь орсон юм байна. Ингээд ямар ч гишүүдийн тоо маа нэмэх байдлаар явахгүй болохгүй шүү гэдэг юм хэлсэн юм байна. Үр дүнд нь их хурлын гишүүд засгийн газрын гишүүний ажлыг хавсарч хийдэг болцоо буцаад. Буюу 92 оны үндсэн хуульд хийсэн 98 оны өөрчлөлтийн засныг 2000 оны өөрчлөлтийг засныг буцаага болиулаад ингээд
их хурл засгийн газар хоёр хамтдаа олцсон. Энэ нь үндсэн хууль гэдэг утгаараа үндсэн хуулийн манай үндсэн хуулийн үзэл баримтлалд хэр нийцэж байгаа вэ? Энэ юу нь болох уу? Яг хоо 20 гишүүнэн засгийн газрын сайд болчоор. Энийг бол бид нэр зөндөө төрсцсэн. 30 жилийн хугацаанд одоо давхар 100% хашчиж байсан, тал нь хашчиж байсан 100% их хурлаас ангид засгийн газартайч байж үтсэн. Бид нэр бүх хуулиураар туршаад үтцсэн. Сайн муу согкуудын үтцсэн гэсэн үг. Төгс сайн, төгс муу гэдэг бас хуулиар багхгүй. Багхгүй. Энэ юутай холбоотой байна вэ гэхээр жишээлбэл энэ сая 19 онд орсон өөрчлөлтийн ерхий сайтаа нийлээд тавшууд 5 улсын их хурлын гишүүн давхар засгийн газрын гишүүнээр ажиллаж болно гэдэг энэ хязгаарлалт бол өөрөө 76 гэдэг тооноос ургаж гарч ирж байгаа. Өөрөөр бил 3 парламентын гишүүдийн 4 орчим хувиас хэтэрч засгийн газарт ажиллаж болохгүй. За 4% ингээд 10% нь орчих юм бол энэ өөрөө парламент хууль тогтоох гүйцэтгэх мэдлийн балансыг алдагдуулад байна. Харилцан хяналт check and balance буюу харилцан хяналт тэнцвэрийн зарчмыг алдагдуулад байна гэдэг энд дүгнэлтээ сурган гарсан. Тэгэхээр энэ давхар дээлийн асуудал тоо хоёр яг харилцан уялдаатай яригдж яваад байгаа. Дорчанд гишүүний яг одоо саяны гаргаж ирсэн үндслэл бол тэр л дээ. Хэрвээ давхар дээлийг зөвшөөрч байгаа бол тоотойгоо уялдуулж шийдэх ёстой. Даг 76 хэвээрээ мөртлөө 100% засгийн газрын гишүүнээр ажиллаж болно гэдэг энэ нэх юм бол энэ баланс алдагдана. Тэ нээцсэн шүү дээ. Тий. Алдагдцсан. Харин та одоо алдагдцсан. Яагаад энэ алдагдлын нөгөө энэ үндсэн хууль гэдэг чи өөрөө шинжлэх ухаан. Шинжлэх ухаан. А шинжлэх ухаан дотроо хүн төрлөختний олон зуун жилийн сайн муугийн туршаад үзсэн энэ одоо тэр муу туршлага сайн ололтоос өргөн гарсан ийм одоо зүйл багхгүй юу? Энэ өөрөө сүншигтэй. Сүншигтэй багхгүй юу? Хариултын дараа энэ ч өөрөө амьд ийм одоо зүйл байгаа. Тийм учраас энэ өөрөө жижигхэн ингэхэд нөгөө доголдууд үүсээд байдаг. Одоо жишээлбэл өнгөрсөн онд бид давхар дээлийг одоо үндсүүлийн цэцгийн өөрчлөлтийн дагуу зөвшөөрлөө. Нээлээ. Манай одоо парламентын манай намын хоёр ба түүнээсдээ сонгогдсон хамгийн одоо туршлагатай намын лидерүүд одоо засгийн газрын гишүүнээр орлоо. Энэ боломжийг яагаад олох ёстой вэ гэхээр засгийн газар маань одоо ард түмнээс мандат аваагүй. Боёо, ард түмний сонгоогүй. Ард түмнээс хүлэмшөөрөгдөв. Ард түмнээр намтарт үгээ шүүлгээгүй. Ийм хүмүүс засгийн газарт ажиллаад байна. Энэ нь өөрөө парламентаа хүлэмшөөрөхдөггүй байна. Улс төрийн бодлого шийдвэрд явахгүй байна гэдэг үндслийг ерхий сайд өөрөө хэлж ирсэн. За ингээд энийг болио одоо хүчтэй засгийн газартаа болио. Гэхдээ манай бүх лидерүүд орчлоо тийм ээ. Би яг цаг үеийн асуудал. Бүгд орчингууд парламент нь өөрөө хяналт тавих. Хөөш инквайр. Тэр баланс нь алдагдаад эхэлчихэж. Хөөш инквайр. А нөгөө талаараа бүтэн цонх нээчихэр. Аа бүх гишүүдийн одоо нөгөө доторх чөтгөр нь амжилтж байгаа. Банк орон доо. Би ч гэсэн маргааш одоо энэ багийг огцруулад би надад сайд болох боломж байгаа байх гэдэг энэ чөтгөр амжилтж байгаа хэрэг үү? Тэгэхээр энэ өөрөө нөгөө хор найруулгууд, атаачдөө энэ нөгөө чөтгөр шүглэн гэдэг шиг ийм юм руу мөнхийн юм руу явуулчихдаг эрүүлгэр. Тэгэхээр одоо энэ дараагийн энэ юмнууд руу одоо үгүй чи ардсан албаа хэвсэл дөрүн дэсгийн газараа оцлуулж исэн түүхийг ярьж шүү дээ. Өнөөдөр чи түүх. Тэгэхээр нөгөө тэгэхээр тэгэхээр чи энэ чөтгөр амилдаг байхгүй юу? Энэ бол хүн дотор байдаг өөрөө. Харин тий, харин тий. За тэгээд би энэ инквайр гэдэг нь энийг харин амилуулад амилуулахгүй уушлаар баяжгаараа. Энийг хуулийн даргатай хамт эдэр чин даргын зөвлөлөөр одоо энийг явахгүй хуулаа одоо тавьчих. Явахгүй гэн яаж мэдчихэж байгаа юм чи? Би энийг энэ ганцхан шүү дээ. Энийг одоо энэ номон дээр байгаа би хоёр цалинтай парламентыг огтлуулчихгүй. Би огт дэмждэггүй. Энд чинь амин тулаад байна. Би хоёр тахимтай парламентыг би огт дэмждэггүй. Би чамс нэг юм. Билж штэ. Би ганцхан асуу. За. Энэ хүн чинь хуульцсан байнгын орон дарга. Зандан шатар гэдэг хүн энийг асуулгаад энийг улаарад явж байгаа. Оюуны гэдэг хүн захиалсан байна. За байж. Болиулаагүй. Тэр зөвлөх санд асуулга дотор чиг явж байгаа. Үгийн асуусан. Бүр асуулаагүй байна. Чиний зөвлөгөө өг байсны би өөрөө мэд. Гэ дэрэг гэхдээ өөр үгээр найруулад оролцсон. Асуулцсан. Найруулад оролцсон байна. Тэр чинь хүмүүсээс асуусан хүмүүс надад хүмүүс надад асуусан асуултаа скриншот хийгээд над руу явуулж байгаа заа юу. iPad дээр эн чинь байж байгаа заа юу. Тэгэхээр одоо тэгэхээр би ганцхан юм асууж байгаа. Чи даргын зөвлөлд ордог заа юу.
Зандан шатар гэдэг хүн энэ төслийг өргөн барихт нь авчлаа гэж бодъё. Авчлаа. Авчаад даргын зөвлөөр оруулаад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үйлөө шинжилсэн найруулгыг хилцэх хэсгийг даргын зөвлөлд шийддэг байхгүй. За даргын зөвлөлтөр чи чамтай санал нийлэх юм байна. Одоо даргын зөвлөлтөр бүх байнгын орны дарга нар тэгээд зандан шатар байгаа шүү дээ. Тэгэхээр танаа даргын зөвлөлдөр зандан шатар та нарын байнгын орны дарга нар зандан шатар та нар ингээд суугаад энийг их хурлд оруулах уугүй гэдгийг та нар шийднэ. Тэгэхээр их хурлын хилцүүлэх асуудалд энийг оруулалаа л бол энэ чинь батлагдана. Яг гэвэл намын даргын чинь захиалга юм чинь. Тэгэхээр тэрийг оруулахгүй байх баталгаа чамд хамгийн том эрх мэдэл нөгөө дээс томч яваа тэнд очиод олсоо томоод ингээд шоргоолсны үйлдэл юм юм чи яах юм процедур юм чи би бүлгэрт үлгэр яриад байна чи процедур энэ чинь ороод ирвэл яах юм надаа ороод ирвэл яах юм ингүүл яах юм би угаасаа энийг дэмждэггүй юм ийм та чигчүүл яах юм чигчүүл яах юм дэмжихгүй юм чи ороод ирлээ дараа энийг хуйлцуу хэлдэгт бол эрдэнэ шүүлэх гэдэг хөдлөж асуух гэдэг даргын зүйл эрдэнэ шүүлэх хөдлөж асуух гэдэг хүний эрхийн үүднээс бол одоо энийг тэгж үздэг за уучлаарай энэ өөрийнхөө би болгосон мөрөөдөл өөрийнхөө толгойд бий болгосон зохиолтой хүнийг ингээ итгүүлээл хөтлөөл би Монгол улсын төрийн тамхтай бичгийг чамаас асууж байна. Энэ бол тамхтай, энэ бол сүлдтэй. Монгол улсын ерөнхий сайд танаа намын даргын хийсэн ажил. За. Тэгэхээр энэ чинь ороод ирвэл зөв үү? Гэвь ороод ирвэл яах юм гэж би асуув. Яг мэдээж хэрэг нэг улс төрийн намын дарга учраас бас нэг тодорхой боломж ашиглах. Даргын зөвлөл дээр та нар хідүүлээ. Хідүүлээ байгаа. Чиний талд чамтай адилхан энийг дэмжихгүй хүн хід байгаа. Би ганцхан тэргийг л асуув. Тэгээ үүсч. Би бусдын одоо би өөрийгөө л мэднэ. Би бол өөрийгөө л мэднэ. Өөрийгөө хариуцна. За. За. Би ямар ч байсан өөрийгөө үүсгэдэг нэг залруулах хэлсэн дээр байна. Бид бүхэн энэ зүйлийг энэ их намрын их өргөдөг хүний бодлыг энд ичсэн номыг энэ биелэх тухай ерөөсө бодохгүйгээр энийг ерөөсө хэрэгжих боломжгүй гэдгийг нь байр суурь одоо 80 90 хүний нэгдээ би бас энэ намрын их өргөдөг хүний номыг уншаачгүй мэдгэчгүй тийм учраас боочгүй их хурлын гишүүдээс асуусан уншсан юм байхгүй харин явж исэн нь бол үнэн шүү явж исэн нь хамгийн аюултай гэхдээ энэ дээр яг ингээд уншаагүй хүмүүс зовж байгаа өнөөдөр доктор би номыг харж тийм учраас доктор ном гаргаж ирсэн би багш байхдаа ном гаргаж ирсэн одоо тэр ном бодлыг л одоо ингээд яриад энэ үнэхээр аль биесээр явж исэн нь бол явж исэн кноп дуулахгүй заа а тэр ном бол кноп болж орж ирнэ Тэгэхээр та нар уншижээч коноптх хэсгээ шийдээр. Тэгвэл та нар уншихгүй байжгаад даргын хэсгээр коноптчуу. За одоо ингээд үнсэн яриа руу орно. За тэгээд та хэлж гинэ. Засгийн газрын их үгүй явжалаа гэдэг. Засгийн газрын их хөрөл хоёр ингээд нэг дор ингээд орохоор хяналт тэнцэл нь алдагдаад ингээд үнсэндээ эргчлөө хэрэгжих боломжгүй болдог гэдэг онолууд хүртэл бий. Ингээд байгаа юм болвол тэгээд 76 гишүүнтэй парламент энэ зарчмыг ингээд ашиглаад засгийн газар нь төрийн эрхийн дээр гараад байгаа юм бол өөрөөр хэлбэл нам төрийн дээр гараад байгаа юм бол энийг боловлуулчихад л гишүүдийн тооны хүүгээр асуудал шийдэгчихэж байгаа юм шүү. Заавал ингэж ижил одоо нэг бүх гишүүдээ сайд болгож ийж 20 гишүүнийг сайд болгож ийж тийм үстэ. Гишүүний сайдын суудл нэмж өглөө. Бүр зохиож өглөө. Тэ тэгжээж парламентаа барьж авч. Энэ боломжийг хаачихсан тохиолдолд 76 гэдэг тоо чинь ажиллах юм биш үү? Энэ Яг бол одоо юм байгаа. Би нэг дуусахч таслалцсан учраас зөрчигдсэн ирэхээс сэргээлгээд. Тэгээ хохирчээ үед. Яг бол бид нэг юм дээр бол бүгдээрээ нэг зэгтэй байна гэж бодож байна. Нэр нь парламентын засаглалаа бол төлөвлөрүүлэх гэдэг дээр бүгд зарчим нэг байна. За энийг хэрхэн гэдэг дээр бол үжил бодлын зөрүү байна. Тэгэхээр бид тооны хувьд бол 400 гаруй гишүүнтэй парламенттай байсаа. Саяхан ард их хурл бит хоёр танхимтай парламенттай байсан. Улсын баг хурал 50 хүнтэй байсан. Энэ 76 гэдэг тоо яаж гарч ирсэн бэ гэдэг түүхийг би яг тухайн үеийн одоо нэг Ахмад яг энэний дунд байсан хүнээс сонсч байсан өөрөөс нь анаас нь. Ардын их хурал буюу тэр 400 гаруй одоо хүнтэй парламент нь яг хуйлаа баталж явах хэвээр баг хурлаа үндсэндээ тийм юу ажиллах боломжгүй болгоцсон. Хийцхүүрэл буу халаад ажил хэрэгжүүлсэн. Нөгөө шуудаан тийсэн үхрийн хөвш. Ямар ч бүтээлч биш. Зүгээр одоо ингээд хоёр их нэртэй хууль батлах уу яах уу гэдэргээл нэг юм маатарсан юмнууд яриад ус хорн өөдөлтгөө. Тэгэхээр энэ хууль тогтоох ажлын үр нөлөөтэй ажил хэрэгч байдлыг хангахын тулд байнгын үйл ажиллагаатай парламентыг байлгах ёстой гэж үзсэн юм бэл. За ингээд ярьж байгаа Улсын их хурл гэдэг нэг танхимтай 76 гишүүнтэй парламентыг гаргая гэдэг
тэр үндсэн хуулийн анхны загвар гарсан бил. За ингэхдээ 76 гэдэг тоон яасан гэхээр тухайн үеийн улсын баг хурал нь 50 гишүүнтэй байсан юм бил. Тэгэхээр баг хурал 50 юм бол их хурал нь 50-аас олон байх ёстой шүү дээ. Тэгээд тоо ярьсан юм л дээ 3 хүн. Хэд байх вэ гэдэг. За гэхдээ баг хурал 50 юм чи их хурал нэг 100 байх гэж ярьсан юм бил. Гэхдээ 100 ч бас одоо арай их юм болоо. За тэгвэл юу яач таа голоор нь хайч 502-ын голоор хийцсэн бил. Тэгээд 76 гэдэг тоо чинь тэр 3 хүн гэж ярьж хагаад гарцсан тоо юм бил. Энэ түүхийг би ярьж байгаа шүү бас артун мэдчих хэвчтэй гэж. За тэгээд ер нь бидний хувьд бол тэр 400 гаруй гишүүнтэй ч байж үзлээ 50 гишүүнтэй ч байж үзлээ. Тэгвэл энэ 76 гэдэг тоо яг уу зүгээр улс орны парламентын гишүүдтэй сая өнөрөөр доктор хэлээдсэн шүү. Ийм дарга хэвшинчтэй болцсон. Ягаад гэхээр маш их эрх мэдэлтэй. Нэг конопны эрх мэдэл үнц нь айгүй өндөр. Энэ тоо жишээлбэл одоо намбарын инхүүр гуайг ерөхийн сайд одоо манай намын дарга байх үед жишээлбэл одоо тойрогт нь 10 сая төгрөгийн хуваар тавьдаг байсан гэж анх 10 саяар нэг конопныг үнэлж ирсэн байна гэсэн үг. За ингээл тэр одоо Ардсан нам оюунгөр гишүүний одоо гишүүн байхад хэд болсон юм да одоо 500 сая болсон өдр гэж ярьдаг л үү те бидний байх үед конопо бол 12-нд чинь тиймэрхүү өөрөө бид энэ өөрөө их үнэтэй байгаад байна үнэтэй байгаад байна гэсэн үг шүү дээ нэг конопны одоо тэр одоо ман засгийн эрхэнд гахаад үнэлчихээ тэгээ хямдруулахын тулд байгаа гэсэн үг шүү дээ тэгээ нэг конопоор улам олон конопт өгөх юм нэг конопоор шийдвэл ингээ ерөнхий сайдын шийддэг те Жишээлбэл одоо нөгөө засгийн газруудаа ерөнхий сайдуудаа ингээд огцруулж штэ. Жишээлбэл ингээд Оо байсан ч нэг конопны ахтууд дараа нөгөө ерөнхий сайдаас огцруулж ирсэн зураг байдаг байхгүй яг ингээд бүгд эцлэхгүй. Үнэхээр одоо нэг намын журмын нөхөд нь өөрийн ингээд огцруулчнаа. 100 болсон ч нэг конопны үнц нь гэтэл тэр одоо дотор нь удалдагдж байгаа юмнууд чамааг сайд болгоом, чамд энэ газар руу, чамд тендер руу, чамд хөдөлгөөний банкуу зээл үү. Тэ мэ. Чамд тэр банкны зээл үү. Одоо энэ өөрөөр хэлбэл ийм их одоо үнтэй юм хуульддаг ийм одоо зэвсэг болох магадлан цөөн байхдсан мөг болж байна. А тэр үед магадгүй одоо жишээлбэл дорж ханд гишүүн ч юм уу 3 дахь төлөөлөл байжсэн бол ингээд шүгэл үлээж яхад энэ ч бас ард түмний гэрэл зохиулах юм бол энэ зогсно ч юм уу. Яагаад хөгжлийн банкны асуудал ингээд аль аль нам байсан мөртлөө хулгай гэдэсэн юм. Тэгвэл хуульдаа тэнэ гэсэн үг. Эсвэл олон байх тусмаа олон намын төлөөлөл энэ бүх намын төлөөлөл бүгдээрээ өсгөхөд бид тав хувилд чадахгүй байхгүй. Жишээл бид тав хувилд чадахгүй. Ямар ч боломж байхгүй. Заавал нэг нь илчлэх байхгүй. Илчлэх байхгүй. Тийм учраас энэ бол юу вэ гэхээр нөгөө тоо гэдэг маань түрүүнд орч ханд гүшүүний хэлээд байгаа. Хувилд хулгай их тэр боломжуудыг нэгдүгээр тааж идэг. Хоёрдугаар араас нь нөгөө мөшгөх, гэрэл зохиулах тэр боломжуудыг үргэлж ирэлт хийлж идэг. Ийм нөгөө байнгын ажиллагаатай парламентын хэв шинжтэн тохирох юма гэж үздэг. Гэхдээ яг хатуу тооны хувьд бол одоо тэд байх хэвээр, эд байх хэвээр гэдэг судалгаанууд бол байгаа. Энэ бол өөрө дандаа давхар дээлийнхээ тогтолцоотой уялдаатай. За нөгөө талаараа сүүлийн үед энэ ковид дай ингээд дэлхийн эдийн засаг хямарч байгаа үед ямар одоо динамик ажиглагдаж байгаа нөхөр тоог багасгах гэж амлаж байгаа улс төрийн намууд бас сонгуульд ялж байгаа дүр зураг байна. Италид хамгийн сүүлийн парламент. Жишээл парламентын гишүүдийнхээ тоог багасгана гэсэн амлалт өгсөн нам сонгуульд ялсан. Өөрөөр хэлбэл энэ өөрөө тоо гэдэг маань өөрөө улс төрийн тухайн одоо намуудын хувьд бол их тийм бодистой, үнэлттэй, хамгийн гол нь арт иргэдтэй маш ойлгуулж ийж хийгддэг ажил. Энэ хүчээр хийдэг ажил биш. Тийм учраас би нэг хамгийн ихэнд хэлсэн. Энийг артан өөрөө шүү дээ. Энийг аль нэг нам олох болж байгаад хүч төрч хийх боломжгүй хийж хатахгүй. Артан мөн ойлгоогүй, артан зөвшөөрөхгүй үнцэн үйл өөрчлөлт явуудахгүй байхгүй. Тийм асуудал. Танд энэ хяналтын асуудал, тэгээ шүдрэг усны асуудал бүх хэмиг ингээд тоон дээр авчихнаа гэдэг нь ямар утсан бэ? Үндсэн хууль дээр төрийн эрх мэдэл харилцан хяналт тэнцвэртэй нэг гол зарчим байдаг тийм үү? Төрийн эрх мэдэл хөрлөх зарчим байдаг. Гэхдээ энэ зүйл бол парламент судалт улс төрийн намуудын хүчний тэнцвэр дээр л бодтой болдсон юм байна. А энэ байхгүй болчих юм бол хэдийн үндсэн хууль дээр бичээд энэ бол зүгээр цаасан дээр тунхаг болж үлддэг юм. Нэг нам өнөлхөө олон болсон тохиолдолд тэр үндсэн хуулийн төрийн эрх мэдлээр зарчим байдвал үнэн чанартал хот хормог болж үлддэг. Тэгэхээр парламент судалт улс төрийн намуудын хүчний тэнцвэр гэж хизээ үүсгэн байгаа гэдэг чинь өөрөө тэр намууд орж ирэх боломжийг л үү талгыг л нээх гэсэн үг байхгүй. Тэгэхээр яриад байгаа бид нөөдөр сэдв би одоо сонгуулийн асуудал за тэгээд гишүүдийн тооны асуудал энэ дээр шууд хамаарах юм аа.
А нөгөө талда энэ парламент өөрөө байнгын ажиллагаатай болоод ирэхээр засгийн газраа хяндаг юм руу орох хэрэгтэй шүү дээ. Одоо нөгөө дими буу халтыг юм байж болохгүй шүү дээ. А нөгөө талда ингээд шал дими парламент сонгогдож гэсэн хүмүүс нь бол одоо баг кампани ажиллаж яадаг байж дээ. Ингээд тэр чигээр залхаад аянда нэг сонгохт дараа нь явхал болохгүй аянда. Энэ утгагүй зүйл юм байна гэдэг. А одоо бол ингээд сайд хамт хийж болоод идэг. Их хурлын гишүүн байж сайд болдог. А тэрийг дагаад ингээд төсөв мөнгө тендер те нүрс нулгаа яваад хара ийшээ ч ингээд дуралдаад шүү дээ. Шудрагаар бизнес хийж хахаар их хурлын гишүүн бодоо тэгээ сайд бол гэдэг. Ийм л юм руу орж байна. Яагаад маш олон хүмүүс сайд болонготой царийг баярлаад байна. Чигээд өөр тэр нэг арга чарганд байгаад шүү дээ. Тийм ч бас парламентд том болох юм бол энэний одоо ингээд нөлөөлөх юм бол алга болно. Харин зөрүүлээд парламент нь харин энэ юуг шахдаг хэвээр засгийн газрыг цомхон болох шаардлага хэвээр дээд төрөний төр оюун гэрэлч хэрэг дараа нь улс төрийн намын санхүүжилт улс төрийн намын үйлдэгөө шинжлэх хэвээр өөрөлд парламент суултаа улс төрийн намууд нь өөрөө эрүүл зарчимтай бодлогоор өрсөлддөг намууд энэ юм руу орох хэвээр гэж харж байгаа. Тэгэх юм бол Монголын маш олон асуудал цэцэрхэ харагдаад байгаа юм аа. А зүгээр энэ юм янзаараа яваад байх юм бол сүйдээ парламент нь ч нэр хүндгүү би юуг шаардах гэхээр парламент нь давчаа. Тэгсээр нэ төрийн байгууллагууд нь агентлагууд нь дахаас улс төрөнсөрд дахаацсан. Ийм байдалтай байснаас бид нар Артмын төлөөллийн институтэд зөв болох нь дээрээ. Тэгэд 2 дугаар засгийн газар парламент нэг байшин дотор байдгийн чинь юу зарчим юм буруу. Энэ гарах хэрэгтэй. Тэгжээж ингээд олон асуудлыг шийдэх бид нар боломжууд байгаа. Өнөөдөр ингээд ашиггүй ол ингээд ордон байшин тийм үү? Бараг ингээд 2500 үнэтэй сум спорт ордон барьхах оронд парламентын ордонд ягаад Монгол ус болчих болтгүй юм өнөөдөр. Тийм ээ сте. Ягаад өнөөдөр ингээд ямар ч ашиггүй газар эрчим хүчний шогом тавьж ингэж үршихгүй ингэж тойргийн системээр ажиллахын оронд өнөөдөр Монгол улс бүтэлч байдлаар хандаад өөр асуудлуудыг шийдэж болтгүй. Тэр ийм боломжууд байгаа. Тэгэхээр одоо жоохон 30 жил бид нар хээрийн сургууль хийлээ. Монгол улс сургамж авлаа. Улс төрийн намууд нь ч сургамж авлаа. Тэгэхээр одоо жоохон сургамж дээрээ суурлаад урагшаалах болцсон болоо гэж харж байгаа. Нэг хоёр гишүүн өөрөө дмас тодорхой болчих. Ер нь бол арт түмэн шийднэ гэж. Төрөүний таны байр суурь одоо саяны таны хэлж байгаа байр суурь нь арт түмэн хаягдаад байгаа. Арт түмний санал дандаа хаягдаад та хэлж байгаа ч услуулаад байгаа учраас ямар ч муу хүн байсан сонгоч нь. Та хэлж байгаа ч энэ жижиг намууд орж ирэх боломж авахгүй юу? Арт түмэн хөлен шүрч чадахгүй байгаа учраас бид нэр тоог нэмээд суугийн нэмэх зорилгоор өөрөөр хэлбэл ари хаалга нээж өгж оруулъя гэдэг чинь өөрөө хараа хаалга шилтэй. Уу энийг орж ирэх хаалгыг нэгээ тоог нэмж өгөөд бүх боломжийг нээж өгнө гэдэг нь өөрөө арт түмний тэр нөгөө нэг сонгох сонголтын дээр хариулаа. За. Биш үү? Тэн чиглэл би тэр. Би нэг зүйл хэлчихэ. Би нэг зүйлийг бас тодорхой хэлчихмээр. Эрдэнэс Монгол гэдэг компани 200 тууцын гишүүнтэй. Нэг компани шүү дээ. 200 тууцын гишүүд нь бүгдээрээ хангамж нь их хурлын гишүүнээс илүү шүү дээ. Нэг компани тууц гэдэг чинь парламент гэсэн үг байхгүй. Шийдвэр гаргадаг, баталдаг. За, ийм шүү дээ. Нэг гэтэл Монгол бас парламентын засаглалтад ороон гэдэг. Гэтэл парламент нь болохоор үнэн шүү дээ. Би маш жижигхэн өрөөтэй авдаг байсан цалингаа сэт дахин баг цалингаар авдаг. Хүмүүс ингэ гайхаад байдаг. А тэгээд над бол мэдрэгж байгаа юм алга. Энд би энд бол аз жаргалтай байдаг. Олон ийм гишүүн байгаасаа гэж бод. Би Японы парламентын гишүүдэд парламентын ордонд сангийн амтнд ажиллаж исэн. Иргэдэн парламентын гишүүнийг таньдгүй шүү дээ. 450 хүн байдаг. Танихгүй. Би энийгээ танихгүй хийм бүгд. Зүгээр ингээл автобусараа суугаад, автобусандаа суугаад ингээл явж байдаг. Английн парламент бас яг адилхан. Тэр лордуудаас бусад нь бүгдээрээ л ингээл явж байдаг. Герман адилхан. Гэхдээ л Монголын парламент шин ингээл цөөхөн болтой дөрөвч хэлдэг дарга гээд. Тэгээ энэ тэндээс ингээл тойроос гарч ирсэн. Ийм хүндлэл гарч ирчихлээрээ тусгай анхамжтай шиг харагдаад хүмүүс дургуур өрөд байгаа байхгүй. Тийм болохоор энийг ингээд тэлэх хэрэгтэй. Ингийн болох хэрэгтэй. Сүултэн нөгөө цүнхтэй мөнгө авчир парламент энэ бүхнийг яг цэвэр тооноос суулсан гэж үзэж байна. Ийм болохоор тоог нь өсөх хэрэгтэй юм аа. А хоёр дахь нь ийм яриад байгаа шүү. Ингээд за одоо хүн нам тохиолбол ингээд тэтэн гүшүүттэй болохын тулд одоо тоо өсөх гэдэг нь. Бид нар бол хилээд байгаа шүү. Тийм байхгүй. Шаардлагатай бол манай намхан дотроо ярьж байгаа сонголт орохгүй байсан ч болно. Монгол улс цэцэрхэн чухал байхгүй. За. Монгол улс ашлахтай байх нь чухал, парламент ашлаа бэхжүүлэхэн чухал гэдэг ийм л байр суурьнаас шаардлагатай бол би дэвшэхгүй шүү дээ жишээ. За, ивент гэжтэй хүндлэхгүй бол болохгүй. Ивент гэжтэйхээ рекламыг дахиад 5 минут цэцгээд эргээд уулзъя. Эргээд уулзахдаа гишүүдийн тоон нэмбэл эрсдэл нь юуэж болох вэ гэдэг зүйлээр ярилцъя. Эргээд автомат морил үзэгчтэй. Бид гишүүдийн тоог нэмэх нь зөв үсэх талаар ярьж байгаа. За, ерөнхийдөө бол оюун гэрэл гишүүн бид хоёр бас бусад нь гишүүдийн тоог нэмэх нь зүйтэй гэж үзэж байгаагаа илэрхийлсэн. Өөрсдихөө үзэж байгаа шалтгаан үндслэлээ тайлбарласан. За, одоо би бол гишүүдийн тоо нэмсэн тохиолдолд эрсдэл юу байж болох вэ гэдэг бүгдгээс нь асууж.
эрсдэл муу тал бий юу гүшүүдийн тоо нэмэхэд дуурсан шүү. Яг энэ л хариул шүү. Эрсдэл гэж юу? Тийм муу тал эрсдэл. А яг хуу сөрөг тал гэх юм уу да эрсдэл ч сөрөг тал. Яг хуу зүгээр бид нөгөө өөрөө ч бас нөгөө мессежийг харсан л да тэр нь болохоор хүмүүсийн хүсээгөө тийм ус төрчөөд эсвэл ус төрийн нам орж ирэх бий үү дээ. А тэгээд тэдгээр нь бас ингээд парламентын дарахлаг унгаах үү дээ гэж. Ашид тэрэн дээр би нэг тэмэл зүйл хэлмээр байгаа. Монголоос арчсан ус. А тэгээд иргэд бол өөртөө сонгох хэрэгтэй. Иргэдийн сонголтыг бол хүндэтгэж байх ёстой. А тэгээд муу ус төрч гарчиж магадгүй хэсэг хугацаанд парламентын нэрүнд унж магадгүй. Гэхдээ тэр цэвэрлэгдээд явдаг байх ёстой. Ямар ч тохиолдолд энэ сонгуулаараа ямар ч төрлийн хүн тухайн нийгмийн бүлгээсээ гарч ирдэг байх л ёстой. Арчсан ус явд тол тийм биз. Тэгэхээр богино хугацаанд зүгээр тийм эрсдэл байж болохгүй бол байж болох л байх. Нэг А хоёрдогт би бас нэг зүйлийг хэлмээр байгаа. Одоо ингээд хэрвээ өнөөгийн энэ системээр ингээд үргэлжлээд явах юм бол би бол Монгол Ардын нам гарч ирэх юм байна л гэдэг юм итгэл үнэмшилтэй байх. Тийм болохоор Монгол Ардын нам ганцаараа ирэх бариад явах нь буруу байна. Бусад улс төрийн хүчнүүд шинээр байна уу тий? Өөр хүчнүүд орж ирэхин тулд улс төрийн нам тоог бол өсгөө тогтолцоогоо шийтгэх зүгээр арга байх. Ранк нь унаадахад гарч ирдэг практик та энэ дэлхийн улс төрөөс мэдв. 20 гаруй хувьтай байсан. Мажистар тогтцоогоор ч одоо ингэдэж штэ. Төрөө ингэдэ лото оюун эрхлэгч хоёр бол яриад ташгүй байна. Аа ингэдэ Ардын намын рейтинг унчихсан. Одоо бараг 10% доош. За магадгүй Арцсан нам гарч ирэх юм шиг байна л дээ. За бус нь ингэдэ гарч ирэхгүй байж болно бол. Ирэх ингэдэ хоби яриад. Огт гарч ирэхгүй гэж яриаг штэ. Бачаарай. Бодит байдал дээр өнөөдрийн системээр Ардын нам гарч ирнэ. Ардын нам гарч ирнэ. Арцсан нам мэдхгүй. А цаашаага гол нь хэн гарч ирэх нь чухал иш байхгүй. Парламентын систем чинь олон намын тогтолцоо байх хэвээр арчлаа хамгаалж явах ёстой байхад нэг нам ингээд засаглаад яваад байх юм бол эн чинь нэг Сингапурын папи араас орон цаашаага хойд солонгосын араас орон хоёр хөшийнхэн отортой дэгдэл дэмд рүү орчих юм ээ гэшүүдийн тоо нэмсэн гэх юм бол гэшүүдийн тоогоо өсгөх нь бол хамаагүй илүү үр дүн авчирна. За өөрөөр хэл харагдах байгаа юу тэрнээс өөр. За ер нь бол шүү дээ хулгай бол буурна шүү. А зүгээр ганц нэг хүнээс ганц нэг намаас болоод парламент нэр хүнд бас нэг унахгүй дээ. Би бол айх төрөлд байгаа гэж харахгүй байна. За. Цэгцэрнэ гэж харж байгаа шүү. За. За би бол яг энэ эрсдлийг хэлэх юм тоо хэлчихье. Төрөн улсын хурлын 76 гишүүнтэй байхад 10 тэрбум төгрөгийн төсөвтэй гэж жоохон буруу ярьсан. Яг одоо 2023 оны төсвийн тухай хуулиар улсын хурлын төсөв 66 тэрбум байгаа. 66 тэрбум төгрөгийн төсөв бол дахиад нуугарна. Одоо гишүүдийн тоо нугарах юм бол төсөв нугарна. Яг тэгвэл энэ дотор чинь зөвхөн цалингаас гадна томилт момилтгээ зөндөө зардал нь орсоор байгаад ингээд 76 гишүүний төсөв нь 66 тэрбум болчиход байгаа байхгүй юу? За тэгэхээр энэ төсөв нэмэгдэн хоёрдугаарт нөгөө төсөв баталж байгаа хүмүүсийн тоо нэмэгдээд эхлэхлээр төсөвт оруулах нөгөө сонирхлууд нь нэмэгдээд эхэлнэ. Тэгэхээр зэрэг төсвийн хөрөнгө оруулалт, төсвийн ачаалал татвар нэмэгдэнэ. Тэгэхээр хүн харахад нэг 76 хүнийг ингээ хоёр үржүүлж байгаа тоо гэдрэг юмгүй яриад байгаа боловч тэр 76 хүний сонирхол дээр дахиад 76 хүний сонирхол ороод ирэхээр тэр олон сонирхлууд чинь бүгдээрээ нэг нэг газар клуб, нэг нэг газар зам тий ингээд ачаалсаар хагаад төсвийн дарамт асар томорно. Төсвийн дарамт асар томроод ирэхээр нөгөө нуруугаа ахуулсан залуучууд чинь нийгмийн татгалаа төлж дийлэхгүй, татвараа төлж дийлэхгүй эх орноос гарах болно. За ингээд зэрэг нөгөө ажилдаг хүн байхгүй баахан өндөр настантай тэтгэврээ тавьж чадахгүй тэгээд дампуурсан нэг усууд байдаг ч тийм яг тэр шиг нөө төсвийн зардал нь данхаана. За 3 дугаар тендер шахдаг хүмүүсийн та 2 дахин нэмэгдэнэ. Ийшээ тийшээ нөгөө сайднарлуугаа уцтаж тийм ийшээ тийшээ хүмүүс рүү уцтаж тендер загтаг шахдаг нөгөө жидүүний мөнгө тийм янз янзын хулгай зэлгээ тэр нөгөө нэг янз янзын нөгөө нүүрсний квот мод хөөцөлдөг хүний тоо дахиад нэмэгдэнэ. Хүмүүсийг бол ерөөсөд 76 байж захта хулгайч байдаг 150 болонготой хулгайч биш олцдог гэж бодож байгаа бол тэрэн шиг гинэ андуурл байхгүй. За тэгээд дээр нь би зүгээр эмгэгтэй хүний хувьд ганцхан жишээ хэле. Хүмүүс ингэж бодоод байгаа шүү дээ. Нэг айл нэг тавхтай борцготой. Тав хүүхэдтэй. Нөгөө тав хүүхэд нь ээж аваагаа явуучаар тавхтай борцгоо хулгайлаад байдаг. Энэ борцгийг яаж хулгайлуулахгүй байх вэ? Гингүүтээ ээж аав нь гаднаас дахиад тав хүүхэд оруулаад ирэх юм гинэ. Тавхтай борцг нь хэврэл байгаа шүү дээ. За энэ борцгийг аруулаа нийлцүүл та нар хулгайлахаа болчин маа ингээд борцготой үлдээ гэхэд 10 хүн чинь тэр чинь зүгээр таваасаа бүр 2 дахин хурдан идэл дуусчин нэстэ тий ягаад гэвэл тэд нар чинь аруулаа олцсон юм чинь. Тэгэхээр би зүгээр ээж хүний нүдээр харахад айлын тавхтай борцог, айлын шуудаатай гурил, айлын эдсний мах нэмэгдээгүй байхад хүнийх нь иддэг хүнийх нь тоог нэмэх юм бол тэрийг улам л уралдаж хурдан
залгаалцах байх гэж би сэжгэлж байна. Тийм учраас би бол эдийн засаг ийм байхад, татварын ачаалал ийм байхад, бүх үйлдвэрлэлийн газрууд дотоодын үйлдвэрлэл ингэж нуруугаа ахуулсан байхад, нийгмийн татгалын шимтгэлээ түлж дийлэхгүй бүгдээрээ бухимдалтай байхад, дээр нь юу вэ? Татварын мөнгөөр амьдардаг хүмүүсийн тоог хэд дахин нэмнэ гэдэг бол үнэхээр байж болохгүй асуудал. Ер зүгээр ёсортгооны үед байж болохгүй асуудал гэж бодож байгаа хгүй. Тэгэхээр зэрэг байгаа 76-аа уцраа олоод зөв удирдах сур. А байгаа 76 дотроо зөв зөвхөн байгуулалтанд орж сур. Байгаа 76 дотроо банк орооныхон тог цөөл, банк орооныхон гишүүдийг олсруул. Тэгэхгүй бол хотооны хэсэг 11 банк ороогоор яах гэдэг юм бэ те. 20 сайдтай 11 банк ороотой ч гэшиг. Энэ бол арай дэндүү нөгөө үрлэгэн тогтолцоо байхгүй. Би Швейцарын парламентод очиж үзчихсэн. Нэгч гишүүн нь өрөөгүй байдаг. Бүгд тандаа лобби дуулалттай байдаг. Гишүүний өрөө гэдэг юм ерөөсөй байхгүйсэн. 78 гишүүнтэй би Калифорни парламент руу очиж үзчихсэн. 30 сая хүнтэй парламент, 30 сая хүнтэй Калифорни иргэдийг хамгийн ардчилсан, хамгийн нээлттэй, хамгийн эдийн засгийн хувьд одоо бусад улсуудаас өмнө дэлхийн 6 дахь том эдийн засаг болтол нь эдийн засгийн цэцгэлүүлээд байгаа. 78 конгрессийн гишүүн тэнд байж байгаа байхгүй. Тэгэхээр манайх бол 3 сая хүнтэй үежиж 30 сая хүнтэй одоо мужи улсын парламенттай адилхан дүү арзмарын парламенттай. Тэм учраас өөр ашиггүй мөнгийг зардаг, өөр ашиггүй парламенттай өөрөө бити зүрлээ. Өөр ашигтай цөөхөн үнийн мөнгөөр цөөхөн одоо хүний бүрэлдэхүүнээр сайн ажиллаад байгаа парламентуудтай өөртөө гэж биш. Жишдэг юмтайгаа жишээд эхлэх юм бол манайх бол дэлхийн жишгэл байгаа байхгүй. Тэм учраас би энийг бол өөрчлөх ямар шаардлагагүй гэж бодож байна. Танд гишүүдийн тоо нэмээд үүсч болох сөрөг тал юу гэж болох? За би бол зөв зүй зөвхөстэй балансаас хэтрүүлж нэмэх юм бол гурван янзын сөрөг үр дагавар гарна гэж үзэж байгаа. За нэгдүгээрт манай энэ парламентын засаглал уугийн хамгийн анхны загвар бол Ромын сенат ба 2000 жилийн өмнөх парламент. Ромын эзэнт гүрэн бол энэ дэлхийд байсан хамгийн анхны одоо импайр эзэнт гүрэн. Хүчирхэг төрд улс, хүчирхэг эрхцүүт ёс үйлчилж исэн ийм дэглэм баг. За энэ дэглэм яагаад баларч унаж султанд орооцсон өнөөдөр устж үгүй болсон гэхээр тэрний хамгийн анхны сурвалж нь цэргийн жанжинууд нь дайны олцыг хуваах эрх мэдлийг эдэлдэгсэн. Цэргийн жанжин. За энэ нь бол өөрөө тухайн үедээ бол хамгийн их мөнгөний сувг дээр байна гэсэн үг. Дайны олц гэдэг нь. За ингээд цэргийн жанжин одоо тэр хязгааргүй эрх мэдлээс салахыг хүсэхгүй тулд юу хийж гисэн гэхээр сенатын тоог нэмсэн. 300 байсан сенатыг хамгийн эхлээд 600 болгосон. Ингээ өөрийнхөө доотлын цэргийн жанжинууд 300 гаруй нэг ойр дотны хүмүүсээ оруулад парламентаа 600 хүнтэй боёо. 300 байсныг 600 хэд том болгонгууд 600-гийн нэг буюу ихэнч шулцсан. Парламентд юуч шулцсан баг. Үлгэр өөрөө л тэнд засгалсан гэсэн. Дараа нь 900 болгосон. Парламентаа. За ингээд өөрө химжээ хязгааргүйгээр засаглах эрх мэдлийг тоог нь хит нэмж өөрийнхөө хүмүүсийг зүгээр шургалуулж тэр арчилсан хев шинжийг үгүй болгож зөвхөн өөрийнхөө үгээр аялдан дагагчдыг оруулах байдлаар тэр парламентын арчлыг устгасан энтэй хамт Ромын хүчрэг эзэнт гүрэн мөксөн. Түүхтэй. Тэгэхээр балансаас хэтрүүлэх гэдэг юмыг би өөрөө ингэж хэлж байгаа. За хоёрдугаар юм нь орчин үеийн парламентчны түүхэн дээр юу анзаарэгддэг вэ гэхээр хэт олон болоод ирвэл нэг гишүүнд ноогдох одоо тэр жим бол мэдээж буурна. За энэ нь өөрөө маш энгийн ухамсараар хэлэх юм бол ер нь бол нэх тоогоод байхааргүй амтан болно. Тэрнтэй тэрэнгүү зөндөд түмний нэг л багхгүй. Зүгээр л тэрних анзаараад өдөр тутам шар бор сэвэл дээр анхаарал тоогоод байгаад байх тийм сонирхолтой этгээд биш болч хувирна. За энэ нь өөрөө тэр жин нөлөөг нь устгаж байгаа гэж. Энтэй хамт юу болд вөхөр тэгвэл хэн одоо төлөөлөх вэ гэж. Жишээлбэл парламентын нэг өдрийн одоо хилцэх асуудлын дараалх бүгдээрээ үг хэлээд байх боломжгүй. Нэг гишүүн жишээлбэл 4 минутанд багтааж асуулт асууж хариулт авна гэж. Энэ тоонууд бүгд багасна. Тоо нэмэхээр. Дэгүүд өөрчлөгдөнө. Дэгүүд өөрчлөгдөнө. За магадгүй нэг гишүүн 1 минутанд 2 минутанд багтааж асуулт асуух. За сүүлдээ нэг өдөрт 5 удаа л асууна. Нэг өдөрт 2 удаа асууна. Гэхмэт ингээд дэгүүд өөрчлөгч гэнэ.
Тэгэхгүй бол одоо жишээлбэл 100 хүн байлагт бүгдээрээ яриад байвал тэр уралч дуусах болж шүү дээ. Гэх мэт эгүүд өөрчлөгдөж ирэхээр юу болд вөхөр? Аа эсвэл одоо 400 гаруй 300 гаруй гишүүнтэй парламентууд дээр юу байд вөхөр? Бүлгийн даргал үгэлдэг. Эсвэл бүлгийн даргаас тохоос томилсон тухайн намын 5 гишүүн үгэлдэг. Ингээд эхлэхээр юу вөхөр? Хит том болоод эхэлчихвэл бүлгийн дарга болон намын дарга, бүлгийн дарга тэгээд түүнээс тохон томилсон 5 хүн гэдэг. Зөвхөн ийм 10 хүний хүрээнд улс төрийн одоо төр чуулганд үг хэлэх, магадгүй Улаанбаалд орох, зургатаар гарах тийм боломж бол маш зөвхөн үнд хязгаарлагч хэлдэг. Энэ өөрөөр хэлбэл улс төр эрх мэдэл төвлөрөл бий болдог. Намын дарга болон бүлгийн даргын шийдвэр гаргалт маш их өндөр болж эхэлдэг. Тоо хэд нэмэх юм бол. А энэний нөгөө сул тал нь юу гэхээр намын даргын засаг бий болдог. Хит толын яг нөгөө Ромын түүхтэй адилхан байхгүй. Тэгэхээр энэ тоо өөрөө маш их учиртай байж ингэдэг. За 3 дугаар хэв шимч нь яг энээсээ урган гараад парламентод орж ирж байгаа шинэ гишүүд ард түмний төлөөл дуу хоолой илэрхийлэх боломж хязгаарлагддаг. Жишээлбэл одоо 300-ийн нэг байлахад тэнд нөгөө сая хэлсэнчлэн 300-ийн нэг байлахад бүлгийн дарга ерөнхийдөө хинт тэр парламент дээр бүлгийг төлөөлөх, хэн үг хэлэх, хэн асуулт асуухыг бүлгийн дарга шийдэж эхэлдэг. Тэгээд эхлэнгүүт дандаа 2 ба 3 ба 4 ба 5 ба сонгогдсон хуучин туршлагатай гишүүд энэ эрхэдлийг шилжүүлдэг. Шинэ гишүүд үг хэлэх байтугай өрөө таслахаа байтугай суух шатч олддгүй гэсэн үг. Суух шат. Тэгэхээр энэ өөрөө нөгөө улс төрийн салхи оролт. Салхи оролт гэдэг ямыг бас хязгаарладаг. Илүү нөгөө хуучин шиг бюрократ, илүү консерватив чиглэлийн одоо намууд одоо ийм бас эргээд одоо ялзраад тэндээ дасаад байх хуучин одоо бууны хуурхаанууд хууль дүрмийг тогтоогоод байх ийм хэв шинж рүү бас оруулдаг сөрөг тал бол гардаг. За би бол ингэж харах гэдэг. Айл нэг юмны хүндийн жин том байх юм нь том байждаггүй бас бол өөр буруу газар хүндийн жин шилждэг. Энэ үл зөөдөгдөл. Жишээлбэл сая Эрдэнэс тавталга одоо нөрс болгоод Эрдэнэс тавталга гэдэг компани нэг гүйцэтгэх цэгрэл Монгол улсын төсөвтэй тэнц хэмжээний мөнгөндөр ганцаар гараа зурцдаг байсан шүү дээ. А парламент жижигхэн байсны харга нөөтлөлт нэгэл өөр юм хүндийн төв шилжсэн байгааз. Анийхэн ч мэддэггүй. Нөгөө данхар төр нөгөө төсөв юм. Сангийн амбар гайхаж өгөхээр төсөв дээр зурж байгаа шүү дээ. Нэг зүгээр гүйцэтгэл шүү дээ. Анийхэн ч мэддэггүй. А парламентын гишүүдийн үйл ажиллагаа үйлдэл бүх юм арт мөнд сонгогчт нь нэлтдэх. А дээрэс нь за 100 гарын гишүүнтэй ах Монголд бол миний хувьд асуудал. Очоо тэр 100 гаруй чад Монгол төрийн гаргасан бодлогыг батлсан хуйлаа орон нутгата тэр сонгуульд очоод яриг л дээ. Тэр бодлогоо ярьдаг л байгаад юу нь буруу. Тэр чинь өөрөнгөд Монголд яар зөв хилцүүлэг бодлогын уралдаа эрүүл шүүмж явна штэ. А ингээд хүндийн төвийг байлгах хэрэгтэй газар нь байлгахгүй гэх хавчаад ахар өөр нөгөөдөлт нь улс үйлдвэрийн газар данхаад одоо айгуул өнөөдөр Эрдэнэс тавталгын нэг захирлал өнөөдөр ил болоод шоронд орчоод байгаа болохоос ш өөр нэг хинч мэдгүй агентлагийн дараа тэнд бас нэг том мөнгө зарцсан доороо нэг баахан цэрэг аримтай бас дураараа дөргөө суучих хинч мэдгүй л хэвгүй. Энэ бүхэн чи ингээд нөгөө ил тод байх хэмиг буруу байсан солио. Тэгэхээр парламентын ордноос ахгуулаад парламентын гишүүдийн үйл ажиллагаа төсөв бүх юм ил болголт. Эн чин зүгээр л нэг үгүй зүгээр л ард түмэн зүгээр мандат аваад сонгогдсон болохоос бид нарт айлах жирийн л нэг иргэн юм байна штэ гэдэг ойлголтор аянд очихгүй тэр чин. А ингээд ирэхээр нөгөө олон парламентын гишүүч өөрсдөө сайд болчтойг учраас нөгөө засгийн газрын сонгон болчихсон нөгөө 9 сайдын чинь нөгөө 10 сайдын чинь хянах мөр аянда орно. Энэ хууль зүйн сайд ягаад хүнийх асуудал төр дуурахгүй байгаа юм. Миний сөрөг тал. Сангийн ягаад байгаа зү. Тэгэхээр би хэлэх гэдэг сөрөг тал нь ганц л юм байна миний харж байгаа. Улсын хурлын гишүүн болчихсоноо баг амьдралын сайхан болоод бизнес нь цэцгэлцэх юм шиг шидэж байгаа нөгөө тэр бомтой чинь мөнгөө барьж яриа шатаад за ямар 4 жил би юунд сууч вэ? Энэ юу утгагүй юм болчоо гэл тэгэл болоо л явах ба. Энэ нь сайн зүйл. Өнөөдөр та нар 20 оны сонгуулиар за ихэнх нэр төсөн ус миний сонсчихсан баг 3 орчин тэрбумыг зарсан юм шиг байлаа. Сайд болч одоо гэдэг бүгд бүхэндээ дсэн юм шүү дээ. Би одоо баг 3 тэрбумыг зарж гişүүн болчиход юу вэ? Одоо би баг ордны харьцаа ухаан тулд энэ сууж байгаа юм шүү. Тэр 4 5 тэрбум болчихсон. Энэ чинь өөр ингээд шал өөр асуудал байхгүй. Тэгэхээр харин тэр их хурлын гişүүдэд тэр нээлж хойлдож байгаа цөөхөн бахараа л ийгдэ. Тавуулаа нээл. За бид нар тавуулаа шүү. Эдлээ тавуулаа нээлж байгаа нэг сайд дундаа авъя. Наймуулаа шүү. Яг ч нэг 2 сайд авъя. 2 төрийн наримчин дарах вэ? Ийм бил заwaan шахалт үзэл. Энийг дагаад нөгөө хор найруулдаг те төрийн албыг худалдаг бүх заwaan чи явж байгаа штт. Энийг дагаад эн чин нөгөө нэг улсын хурлын гишүүнтэй засгийн газраас сайтай одоо хулгайны сүлжээ чи үүсчихэд байгаа хгүй да. Тэгэхээр тэгэхээр
Би бол зүгээр парламентын гишүүнэ. Тий, би ингээд сул талын тэгжил тарж. Тэгэд нэг орыг тэр дунд зарим нэг нь алдна, оно зарим нэг нь мөнгөөр шитэн. Тэгэ зарим нэг нь сайд болчих гэн бүтэхгүй мэн гарна. А зарим нэг нь бүр тэнэг үг хэлээд буруу юм яриад тэгээ хоёр дахь удаага арт хүмүүс аяндаа дүнгийн тавьад явуулна. Энэгэл арчлын сургамж болоод үлдэе гэлдэ. Тийм эсвэл. Нэг юм асууя тий. Яг өнөөдөр бодит байгаа нөхцлөөр бид нэр одоо ингээд хоёр парламент амнуулаад ирэх үрцэн намтай хариуцлага тооцох тухай одоо арт хүмүүсийн судалгаа хүртэл тийм байна гэж утсаж штэ. Бид нэр хариуцлага тооцъё гэсэн чинь гишүүдийн тоог 120-150 болгоод за нөгөө сөрөг хүчмүүчин одоо ингээд танаа нам одоо танаа нам тий одоо бас танаа нам өөрөө тэ бусад үдийн намууд бүгд ороод 150-ийг дүүргэхгүй тал нь ш дүүргэхгүй. За тал нь болъё гэж бодъё. За талаас илүү болъё гэж бодъё л дээ бүр. Ингээд одоо байгаа 62-ын бүлгийн ядаж 30 нь тал нь. Гэтэ тэргүй тоо нэмэгдчихэж байгаа юм чинь хариуцлага тооцоогоо бодож исэн хүмүүс чинь дахиад парламентод ороод ирэх нөхцөл нь үгэр бүрчих юм шүү. Эргээд бид нэр одоо энэ арчлал яг үндсэн хуулийн бус аргаар дарангуул тогтоож байгаа нь бодтой факттай жишээгээр нотлогдож байгаа энэ намд хариуцлага тооцоогоо бодож исэн чинь нөгөө хариуцлага тооцоогоо хүсэж исэн хүмүүс чинь бүгдээр орох суугийн нийцчих юм. Харин тэгж байгаа шүү. Би тэр их бохон байна. Энэ дээр хариулт хэлээлцээ. Одоо маш тодорхой хариулт яа. Одоо харин ингээд бид нар нөгөө иргэдийн өмнөөс бас таамаглаж ярмааргүй байгаа. Нэг монголчууд ч бас ингээд нэг шуурдан шүү дээ. Та таамаглаад байгаа шүү. Тэр өөрөө. Усалцсан учраас сонгоч нь гэдэг чинь таамаглаж. Харин өнөөгийн тогтолцоог яриад байгаа. Би бас өнөөдрийн нөхцөлөдлийг яриад байгаа. Харин одоо болохоор чиний нөхцөл чинь болохоор тоогоо нэмчлээ. Тогтолцоогоо өөрчилчлөө. 152 болчлоо жишээ. Тоогоо нэмэхэр чи маныг шагнаалтаар оруулаа. За ихсэн тохиолдолд энэ Монгол Ардын намын чинь хариуцлага тооцмоор байш шүү дээ. Гэтэл ингээд Монгол Ардын нам үлдчих гээд байгаа юм шүү дээ. Ардын нам гэдэгтэй чинь ирэх өргч дээ. За, ирэх өргч. За, ирэх өргч байгаа нь Ардын намын чинь Ардын нам гэж хэлчихэл дээ. Гэхдээ тэгэд Ардын нам гэдэг нам хэрвээ муу байсан бол тэр чинь намд нь үнэлгээ өгөөд Ардын намыг сонгохгүй гэдэг тэр тогтолцоо чинь сонгуулийн борлуусноор тогтолцоо шүү дээ. Яг өнөөдрийн системээр чинь Ардын нам гэж харахгүй. Тэнд байгаа тойрогдоор очсон хүмүүсээ чинь оо манай тэр байна гэдэг ийм систем шүү дээ. Ийм болохоор улс төрийн намуу чи хариуцлага хүлээхгүй байна. Таныг масан юм чи Ардын нам хэдэн гишүүнтэй вэ? Албиасэр хэдэн гишүүнтэй вэ? 62 л байгаа үстэй. Биш үү? 150. Биш үү? Намын гишүүн. 100 гаруй жилийн түүхтэй нөхөш. Тийм 100 гаруй жилийн түүхтэй нөхөш хэдэн гишүүнтэй вэ? 200 мянга. 200 мянга. 300 мянга. 300 мянга. 300 мянга нийт сонгогчдын хэдэн үү? За 300 мянгаа чи 2-оор үржүүлчтэй. 600 мянга болчтэй. За энэ ба. Ингээ гэр бүлгээд ингээд одоо та хэлж штэ. Ардын намыг гээд ингээд сонгохгүй болчихсон байхгүй л одоо яг зөв асуулт. Асуулт нь юу байна гэхээр хэрвээ бид тэрийн борпорсноор тогтолцоог оруулахгүй юм бол хатуу гишүүнчлэл чинь байсаар байна. Ардын намаа сонгодог, ардсан намаа сонгодог хэдэн сонгодог. За магадгүй хоёр намын системтэй 30 жил явсан тэр чинь үржүүлэх нэ. Цааш үржүүлээ. Хулгай бол байсаар байх нь өөрчлөлт гарахгүй байсаар байх нь байна. Гэтэл хөгжих гээд байгаа юм уу? Хулгай зогсох гээд байгаа юм уу? Өөрчлөгдөх гээд байгаа юм уу? Эсвэл энүүгээр л бай энэ үнц хуулийн битээ гар хүрээл гээд тах юм уу? Үнц хуулийн битээ гар хүрээ. Та юу гэж бодчих вэ? Хуулийн гар хүрээ. Хуулийн хуульчин тэгээд хуулийн хуульч гар. Саний миний ярьж байгаа дэр тий. Би бол биш үү тий. А одоо мажоритар системийг тодорхой биш нь бид нар өөрчлөх боломж байна. Энэ бол үнц хуулийг өөрчлөхгүйгээр сонгуулийг өөрчлөх боломж. Энийг хийхгүй бол яад гэхээр нийт сонгогчийн 25-30% ирх барьш нам одоо бүр ингээд системээр багцлцдаг аахгүй юу? А тэгээ бус нь биевнийхээ саналыг хаваагаад ингээд дуустал. Тэнгүүт үндсэндээ бараг энх барьх шин бол их өндөр хувьтай сонгоцсон хүн 45% гэдэг чинь. 28% сонгоцсон хүн бас хүн байж л байна шүү дээ. Тэгэхээр энэ систем байгаад байгаа тохиолдолд төрийн тогтолцоотойгоо уялдцсан ирх барьш 100 жилийн түүхтэй нам болвол оршин тогтносоор л байна. А энэ сүлдээ юу болж өрөхөөр үн сонгуулийг ерөөсө эднэр бол өөрчлөж тийм энэ нь утгаалтлаа гэдэг нэг сонгуулийн тогтолцооны гажгийн өөрөө сонгуул биш болоод ингээд сүлдээ Монгол улс ерөөсөн парламентын арчлах ерөөсөн арчсан тогтолцоогүй болох юм өвч магадгүй. Энэ бол нэг тийм сайн зүйл биш. А тэгэхээр би нөгөө бүх намуудад боломжийн нээж өгөх гэдэг нь тэрийг нээдэг сонхын тал нээж өг. Тэр нь бол сонгуулийн тогтолцоо, тэр холимог системийн хийхстэй сонгуулийн хувь олон систем. Улс төрийн намын тухай ялангуяа санхүүжилтийн асуудал айгүй чухал. Одоо яг бодит эрсдэлүүд дээр би хэлэх гэдэг. Одоо бодит бас нэг эрсдэл байгаа нь юу гэхээр энэ улс төрийн намын тухай хувь санхүүжилтийг шийдэж өгөхгүйгээр гишүүдийн тоог нэмээд сонгуулийн холимог систем оруулах юм бол бид нар гашуун төвхи мэднэ. Намын жагсаалтаа зардаг. Намын жагсаалт зарна гэдэг нь тэр намд мөнгө төлнө гэдэг бол тэрнийхээ төлбөрт юу авдаггүй. Төрөөмчийн компани хөгжлийн банкыг авдаг. Энийг төрөөнтэй ярьж штэ. Ингээ хөвлөлддөг гэж. Тэгэхээр энэ нөхцөл байдал нь та нар дээр ирэх гэж байгаа учраас энэ намууд жижиг намууд танаа ба
одоо таних их жижиг нам гэж хэлж үнээр чадахгүй байна. Ер нь бол жижиг намууд нэг гишүүнтэй нам шүү дээ. Жижиг намууд чагсаалтаа зарах бүттэй боломж байгаа учраас тогтолцоо гэдэг нэрийн дор нэг залхар энийг шийдэе явуучих юм шүү. Ингэх юм бол нөгөө нэг бид нар 60 тэрбум 60 тэрбум одоо бодсон чи их баг тоо байсан байх нь шүү дээ. 60 их найдыг сонсцсон чинь. Тэгээд 60 тэрбум чинь бид нар тэрэн дээр төрийн албыг хандвар зарсан тухай бүх асуудал болсон шүү дээ. Одоо тэр бодтойгоор бүр 150 гишүүн дээр хэрэгжих нөхцөл байдал үүсчихэ. За тэгэхээр энэ бодтой эрсдэл. А бодит эрсдэл гэж харж байна. Гэхдээ түрүү маш тодорхой байсан. Одоо дахиад хэлчихэ. 2012-16 оных бол хаалттай жагсаалт байсан. Намын дарга нь шийддэг, магадгүй мөнгжүүлж болно. Одоо бидний яриад байгаа юм бол нээлттэй жагсаа штэ. Нээлттэй жагсаал гэдэг бол намын дарга зүгээр А-аас Б өртөл гишүүдээ ингээд зоолоо. Тэндээс иргэд дугуулна штэ. Тэгсэн тохиолдолд тэнд ямарч жагсаалт зарах боломж байхгүй байхгүй юу? А тэгээд өнөөдөр маш олон хүмүүс бол ингээд хүмүүсийн дархийг угаагаад байгаа. 12-аас 16 оны хаалттай жагсаалтыг хийх чинь дахиад нэг нам тойрсон, хэдэн даргаа тойрсон мөнгөтэй тэгээ эрх мэдэлтэй эсвэл хуучны устдэрч орж ирэх гээд байгаа юм аа гэд. Үгүй шүү. Одоо ингээ улаан малыг үздэг маш олон хүмүүс байгаа. Гадаадд байдаг бас маш олон хүмүүс бас гайхаад байх шиг байлаа. Бидний ярьж байгаа юм бол нээлттэй жагсаал шүү. Нээлттэй. Иргэд өөрсдөө сонгох нэ. Тэгтээ иргэд ингээ АБВ-г сонгож байгаа. Тэндээсээ ингээ надхаа хизээ яаж шийдэх гэж байна. Уулаасаа бидний өргөн барьсан юм. Гэхдээ бидний үндсэн хуулийн нэмэлт өөрчлөх санал бол яг энүүгээр л явж байгаа. Сонгуулийн хууль дээр өргөн. Гэхдээ сонгуулийн хууль дээр бас байгаа. Аль хэдийн байгаа. Үндсэн хуулиа явуулахгүй бол Б вариант байна шүү дээ. Үгүй ээ, эхлээд сонгуулийн хууль өгөөч. Тэр чинь хамаагүй цөөхөн саналаа батлагддаг. Төр зүүн олон жил байжсэн хүн. За, нээлттэй бол орчлого байгаа шүү дээ. Нээлттэй жишээлээр явуулчихсан учраас сонгуулийн байхгүй гэж үзэж байгаа. Хөлбөртөө явна шүү дээ. Гэхдээ юу хөлбөр вэ? Чи айгүй муу хөлбөр л яваад байна. Та ингэж үр дүнгийн төлөө явна шүү дээ. Сайн болтой байна шүү дээ. Тэгэхээр энэ эрсдэл бол байхгүй гэж та бол үзэж байгаа юм байна. Байхгүй байхгүй нээлттэйгээр явна. За нээлттэйгээр явлаа. Тэгээ тэргээ сонгуулийн үлэр өвшөг өргөн барьчаа ч тээ сонгуулийнхаа хөлийг л өргөн. Өргөн барьж болно. Тэгтээ та коноптхгүй шттэ. Би ганцхан конопт. Энэ хүмүүс чинь конопт шттэ. Энэ ам 38 коноп цуглуулах нь 56 коноп. Энэ хоёр гүшүүн танд саний тэр зэн сонгуулийнхаа хөлийг яг энэ санхүүдтэй холбоотой болох нь бусад энэ бичлэгт миний хэлж байгаа саналуудыг тань. Тэгэхээр чиний санал бол үндсэн байгаа аахгүй. Зөвхөн энэ хоёр асуудал биш аахгүй. Тухайн бол парламентыг тараадаг байгаад ерхий сайд асуудал парламентаас ерөнхийдөө сонгогдсон юм байна. Санд хараагаад. За, энэ тойрогтой одоо бэлэг мэлэг гişүүд өхөө болоо гэд ингээд санд хараагаа яваад байгаа шүү дээ. Би дорч ханд гişүүний өнцгөөс харахаар зүг байгаа даа. Яг тэгэхэр одоо олонх байгаа нөгөө ардын намынхан тойрогтой битүү бэлэг тараагаад тэгээ эх оны сонгуулиор одоо давуу байдал олох гэж олчих учраас одоо гэрэл зөхүүлч тийм ээ. Өрцөн сэргийлчихэд одоо хашаа юм дэ тий. Ийм акц хийж байгаа би бол яг дорч ханд гişүүний өнцгөөс бол зөв байгаад байгаа хэвгүй. А би одоо өөр дээр тулаад ингээд би бол Монгол улсын энэ 76 гişүүний доторс байгаа хамгийн олон сонгогчдоос гарсан хамгийн том тойрогоос гарсан гişүүний нэг байхгүй. Тэгэхээр манай одоо миний сонгогдсон тойрог 24 онд уу эх хонд 200 мянган хатал. Хоёр хөвсгөл. Хоёр өөр хангай. Тэ мэ? Дөрөв дунд гов. Баггүй юу? Тэ мэ? Гурван дорнд аймаг усгүй баггүй юу? За ингээд гişүүдээ ингээд тойргоос хандахаар ингээд за 100,000 хүн ингээд 50,000 хүн өдрө бэлэг өгж байгаа ингээд за би бас ингээд сонгогчтойгоо золгочмоор ахмадуудаа хүндэтгэл үзүүлчмээр над санагдаад байгаа. Би ингээд судалгаа гаргалаа л да. За ингээд 60-аас дээш насны ахмадууд манай тойрогт хэд байна гэдэг тий. За тэгээд ингээд арсан чи 18,000. За 18,000 хүн за тавгийн эдээ хэд болчихваа гээд. За доотл нь зүгээр ингээд 3 өрөөл ингээд л 50,000, 60,000. За ЭВ орлоо гэсэн 80,000. Тэ? За 80,000 та одоо шил 15-аар үрж. 15,000-аар. Тэрүүн төгөр гаргачих. Тэрүүн төгөр штэ. Цагаан сараар одоо таны яриад уул вау өгөх гэдэг штэ одоо өгё гэж бодох би нэг удаагийн цагаан сараар зөвхөн одоо энэ нөгөө Ахмад гээд байгаа сонгогчтой л ийм ийм хэмжээний зардал. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэхэр энэ пянг ер нь хинт ах юм бэ? Би бодож байгаа хөөхгүй. Гүч мөнгөтэй юм л даах юм бэ. Дүрм.
энэ тогтолцоогоор цаашаа явуул нь шүү дээ. Би бол одоо зүгээр өөртөө бол ботсон багхгүй. За за би бол одоо ингээд нэгэнт ингээд өөрөө өөртөө эвлэрсэн гэв. Хааш та сонгогчтой ийм хэмжээ би чадахгүй юм. Мөн үү? Би бол одоо ингээд нөгөө хэрвээ чадахгүй бол би хэн нэгэн том бизнесменээс би дэмжлэг автаарч байгаа хэрэг. Өөрөө би одоо би тэр хүний барьцаанд орчихо. Тэгэхээр нэгэнт барьцаанд орж байгаа бол би өөрийнхөө бодож байгаа энэ бодлого устэр хийж чадахгүй. Тэгэхээр надад одоо юм сонголт гарч иж байгаа хэрэг. Одоо яах вэ? Тэгвэл за нэгэнт одоо би сонгочтой муу нэртэй ингээ бэлэг өгөхгүй. За одоо ингээд энийг бол хааштай би дийлэхгүй. Тэг яах вэ? Тэ мэ? Энэ зарчим юм уу яриа. Тэгээд одоо тэр хэдий боллоо одоо тэгээд унадгийн босдгийн тэ хараалгуулдгийн өрөөлүүлдгийн одоо тэгдэг тэр зам руугаа л орох юм байна. Нэг хоёрдугаарт одоо ингээ чуулган завсарлаж байгаа яахгүй юу? Сая. Чуулган завсарлахад байна шүү дээ. 45 хоногийн яг хугацаа байна. Би ингээ хуанлагаар уудах. За сонгочтой уулз. Ингээ харсан чинь манай хөдөөний гүшүүд бол жишээл ингээ 10 хоногт ингээ тойроод байгаа байхгүй юу? 10 сумаар ингээ. Би ингээ 130 мянга одоо ингээ 150 мянга болцсон сонгочтойгоо уулзах гэдэг байгаа. 150 мянга. Би 10 хоногт өдөрт 10 мянга хүнтэй уулзсан. А нөгөө хүн 1000 хүнтэй уулзсан. Тэр энэ юу физик боломж байхгүй. Тэгэхээр тэр хүн жишээлбэл 10 хоногт амжуулж байгаа уулзалт хийж байгаа уулзалтыг миний хамгийн улсын хэмжээний хамгийн том төрөгдөр бол би team хэмжээнд уулзтыг би 30 хоног зарцуулж байгаа хэрэг. Сонгогчтойгоо одоо уулзалт хийхэд би 30 хоног зарцуулж яаж сонгогчтойхоо нэлээ олон одоо төлөөлөлтөө би уулзж байгаа. Тэгвэл би хэдий заундаа хөл тогтоох ажилдаа гарах. Эсвэл би ингээд аль нэгний сонх болж эхэлж байгаа хэрэг. Ингээд том болох тусмаа олон хүний төлөөлж байгаа жин нэмэгдэх тусмаа одоо жишээлбэл та чи арт төмний төлөөлөх. Харин тийм л дээ. Би нэг нөгөө би үгүй мүггүй гэж ярьж байгаа даа биш байхгүй юу. Зүгээр би яг ийм л одоо асуудлууд нөгөө тойрог тойрог дээр онцлог байдгийн маань би чи анхудаа сонгох зүүн шүү дээ. Яг өөрөө мэдэрч байгаагүй. Яг өөрөө мэдрэл яхал иймэрхүү асуудлуудтай тулддаг юм байна да. Тэгээ яг энэ тогтолцоогоор бол биш дээ. Тэр 90% нь бизнесменүүд болчдөг нь арахгүй юм байл. Энийг мөнгөтэй өмнө л даах юм. Мөнгөтэй өмнө л даа. Өөр тийм юу байхгүй бол. За болж байна. Мөнгөтэй л юм шүү. За болё бэлээ. Ер нь. За ингээд бид бол бид үндсэндээ дуусмааргүй байна. Улс төр бол яг энгийн иргэн орж хийж болох бидний эрх байхгүй юу? Үндсэн хуулийн дээр бидэрт эрх гээд бидэрт өгсөн байгаа. Монгол улсын иргэн төрөө удирдах эрхт оролцох эрхтэй гэдэг. Яг үүндээ өнөөдөр үндсэн хуулийн тухай ярьж байгаа үед бол би нэг юм бас хэлчмээр байна. Би одоо үндсэн хууль гэдэг хуулийг хүний эрхийг хамгаалахын тулд яг 24 жил уншиж байгаа. А яг 23 жил уншиж байгаа. Ерөөсөө 2000 оны 1 сарын 7-ноос эхлээл би хүний эрхийг хамгаалах ажилд бүтэн цагаар ажиллаж гисэн тэр үеэс эхлээл би үндсэн хуулийг уншиж гисэн. Миний хувьд бол 24 жил үндсэн хууль уншихдаа үргэлж үндсэн хуульд баярлж байсан. Ямар гоё эрхийг иргэдтэй өгс юм бэ? Ямар гоё урд өмнөх аав ээжүүдэд байгаагүй эмээ өвөд байгаагүй эрхийг бидний үеийнхэнд өгс юм бэ? Ямар сайхан хууль вэ гэж би үргэж баярлаж уншдаг. Тэгэхэр зэрэг хүн болгонд үндсэн хуулийн дээр мэн иргэнд биднэрт ийм эрх өгсөн шүү, ард хүн биднэрт ийм эрх мэдэл өгсөн шүү гэдгийг нь бүгдийг тайлбарлаж өгмөр байна бид нар. Үндсэн хуулийн боловсролыг бүр үнэхээрийн бүх шатанд өгмөр байна. Үндсэн хуулийн боловсролыг ард хүн даяараа битүү өгчөөд бүгдээрэнд нь эрхээ эдэлдэг болсныхаа дараа, эрхээ мэддэг болсныхаа дараа, эрх мэдлээ юуны төлөө яах гэж авсныгаа мэддэг болоод бүр ингээд одоо ДНХ-д нь шингэцсэний дараа өөрчлөхгүй гэдэг иргэдээсээ асуугаад үцээрээ. Угаас бүгд л өөрчлөхгүй гэж л яа тэгвэл тийм их эрх мэдлийг иргэдэд өгсөн байдгийг энэ үндсэн хууль. Их хурлын гишүүнээ тангараг дотор байдаг. Үндсэн хуулиа дээдлэн сахиж гэж. Тангараг санаж байна уу шүү. Тангараг өргөсөн байхаа. Бүтэн хөдөлмөрийн санаж байна. Хойч уншсан шít. Цэжилж байсан. Тэр чин тангараг шít те. Тангараг гэж юу гэж ойлгож байгаа шít те. Тэсэн зүгээр ингээд нэг юмны оршил уншаад тангаргасан байж болно. Гэхдээ үндсэн хуулийг бол өөрчлөх ёстой юм аа. Энэ өөрчлөх гэж тангаргалчаад өөрчлөлт хийж дайрж байгаа нь биш биш. Тангаргасан нийцсэн болох уу? Дэлхийн олон улсууд төлөвшөлт бол өөрчлөсөн байдэн шүү. Болох уу? А тэгээ бид нар энэ гар хурж болдоггүй юм аа гэсэн байдлаар төгсгмөөргүй байна. Хөгжмөр байгаа мó хөгжмөргүй байгаа юм. Тогтолцооны гажигтаар 30 жил явж ирсэн үр дүн залуучууд ч гадагшаа яваад байгаа нь бодтой шүү. Энд ерөөсөн эдийн засгчд байхгүй байгаа болохоор ингээд хууль ярьсараа гад хараад
Тэгээ үнцүүлэх сахин дээдлэг гэдэг чинь ингээд хадганд байгаад бурхны хажуу тайх нь биш байхгүй үйл ажиллагаанд ингээд зарчим болгож мөртэй хилдэг л дээ. А нөгөө төр үнцүүл төр нэг юм чухал залт өгдөг. Төрөөс хүнэршлиг ханхус эдийн засаг нийгэм хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийх өмнө хариуцна. Өөрөөр хэл төр иргэнийхээ эрхчлийг хамгаалах амар том үүргийг хүлээсэн байхгүй. Гэтэ энэ үүргийг өнөөдөр Монголын төр засаг биелүүлж чадчихна гэж асуумаар санагдаад байна. А тэндээс л үнцүүлээ хэрэгжлэх хэрэгтэй шүү дээ. А нөгөө талаар төрийн хуулийг биелүүлэх ажлыг улсын хурлын ерөнхий сайд хариуцдаг. Гэтэл энэ 30 жилийн түүхэнд нэг ч ерөнхий сайд хүн эрхтэй холбоотой хуулийн биелэлтийн асуудлаар улсын хурал дээр ард түмэндээ хэвлэл мэдээллийнхэнд нэг удаа юу мэдээлэл хийж ирсэнгүй. Улиралд нэг удаа ерөнхий сайд дараад хүн эрхчлөлт холбоотой хуулийн асуудлаар хуулийн биелэлтийн асуудлаар тайлан тавьдаг байхад төсөв мөнгө шаардлагагүй. Ерөнхий сайд ажиллаас бол цагнаар хасагдахгүй. Тэгэхээр үндсүүлийнхээ үзэл санааг бас ингээд бодиттой амьдруулна гэдэг бол хамгийн чухал юм шүү гэдгийг бас эцэст нь хэлхэн зүг байхаа гэж. Өөрөөр хэлбэл одооны үндсүүлийнхээ бид нар бүрэн хүчин чадлыг бас Монголын төрөөс ашиглаж чадахгүй байгаа. Тийм. Одоо жишээлбэл манай нэг жигсэл тэмцдэг хүмүүс бас сануулод хэлэхэд манай үндсүүлэн дээр чинь жигсэл тэмцэх, жигсаал зүйл хайм жигсаал зүйл их эрхчлөөтэй гэдэг юм л. Тийм. Тэр эрхтэй биш, эрхчлөөтэй гэж үздэг юм л. Тэгмүү тэр эрхчлөө гэдэг бол эрх гэдэг бол тэр хуулиар тогтоосон эрхийг хэл. Эрхтэй ба эрхгүй. Эрхчлөө гэдэг бол тэр ямар нэг хууль бай биш тэр хүнтэй төрдөг за ямал эрхээс үүдэлтэй эрхчлөөтэй үүдэлтэй гэж томьёолсон юм л. Тэр бид нар одоо энэ засаг даргад нэг бүртгүүлж мөрчлүүлээд байгаа чинь үндсэн хуулийн зөрчилтэй юм биш шүү. Тийм. Гэх мэдчлэн бид нар ерөөсөн үндсэн хуулаа улс төрчтөнч тэр улс төрчтөр анлив биш шүү. Эрхчлөө гэдэг бол шүү дээ. Дөрвөн юм дээр байгаа үндсэн хууль дээр. Үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, шашин шүтэх, тайван замаар зохицуулах зүйлтэй. Эрхчлөөтэй гэж. Энэ дээр л эрхчлөө гэж байна. Тэгэхээр энэ юунаас юун дээр нь эрхчлөөтэй гэж хэлээд юун дээр нь эрхтэй гэж хэлэгдээд байна гэдгийг та анзаарсан байх. Хүний тарих, хүн болохын нь хувь дээр гэж ухамсар энэ гадагшлах процесс дээр эрхчлөө гэж ярьж байгаа. Нөгөө нэг хатан зоригтын кинон дээр хамгийн сүүлд толгойгоо цааслуулдаг баха. Нөгөө Мел Гибсон гэдэг тийм. Freedom гэж хэлээд өгч байгаа зү. Өөрийнхөө толгойгоо цааслуулж байна шүү дээ. Хүний зүрхэн зогсноор биш тархин зогсноор хүн биш болж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр утгыг одоо хүн болохын хувьд амтнаас ухамсартай. Тэр эрхчлөөнийхөө төлөө амиа золж шít. Тэгэхээр ийм үнэтэй зүйл гэдгийг ялгаж эрхчлөөтэй гэдгийг саяны хэлсэн хүний оюун санаас гарч байгаа яг энэ дөрөв эрх дээр нь эрхчлөө гэж нэршлиг өгдөг байхгүй. Эрх дээр нь эрхчлөө гэж. Одоо манай уншаад ийм гой хөлөөс. Эрх дээр нь эрхчлөө. За энэ тухай ярил өндөө бүр зөндөө юм байхаар болно. За ингээд сайн хувь байсан. Гэхдээ өөрчлөлт шаардлагатай, өөрчлөх шаардлагатай өөрчлөл явах хэрэгтэй. Шинжилж болохгүй. Эдийн засгийн хувьд бол асар их өөрчлөх шаардлагатай шүү. За. За ингээд та бүхэнд баярлалаа. Бид нар хон үнжин үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх шаардлагатай юу гэдгийг ярилцлаа. Ингээд манай өрөөнд тонсон та бүхэнд их баярлалаа. Тэгээд эрт бимгаригт улаан бол товчтой мэтрэлгэр эргээд уулзахаас өмнө би бэлэг өгөх хэвээр. Ивент гэдэгхээ бэлгийг марцсан байна. Бас бэлэгтэй. Тий, бас бэлэгтэй. Нааша төгөлөд өгөрөө. За энэ манай Апу Дэри ивент компани. За ингээд эмхтэйгээс эхэлчихье те. Баярлалаа. Танд гарын дэж гарын бүтээгчүүний дэж гарын бэлэг гардуулж байгаа. За. Энэ нэг сүулт нэг шинэ гой сүү гаргасан эднийх. Лактоз гүгэд нь шууд ууж болдог. А за. Аль сүү? Тэ энэ байгаа. Тэ. Аа тий, авилгад аваагүй мөнгө байхгүй гэд тэ. За манай Транскапитал банк үсангүйгийн байгууллага манай нэвтрүүлгийг тууштай ивэнтдик дэмждэг үзэл санаа нэг үүдэг ийм компани байгаа. Одоо бизнесийн зах зээл дээр бол хамгийн бага хүүтэй уян хатан нөхцөлтэй зээлийг олгодог. Тэгээд одоо баярлалаа. Зээл сонирхдаг бол компаниг бас сонирхоод үзэрэг. Бид нар ивэнт гэжтэй хайртай байд юм аа. Энэ ийм нэвтрүүлгийг бас ивэнт тэгээд эрхчлөөтэй байх боломжоор хангаж яах гэсэн үг шүү дээ. Эрхчлөөг баталгаажуулж байгаа. Баярлалаа гэж. Тий, яг үнэ. Тий. Манай
Энэ нэг За баярлалаа үзэгчдээ эрэх бимгаар их дулаан бол төвштэй мэтэр зэрэг эргээд болцгоо.